ийм импортлох зөвшөөрлөө авна. За энэ үед яг хөөрэ бид нар ийм импорт ийм устай гэрээ байгуулдаг гэдэг нөгөө гадаад худалдааны гэрээг тийшээ гаргаж өгдөг. За үүний дараагаар нөгөө энэний бүртгэлтэй бүртгүүлнэ. Хэрвээ лицензтэй бол лиценз авна. За тэгээд нөгөө юм хэлээр орж ирэх болохоор мэргэжлийн хяналт, гал, өөр ямар байгууллага байна стандарт ч юм уу. Энэ болоход нөгөө гэрээ хэлцээ бүгдийг канондод ч юм уу ингээд авчиад өгдөг. За тэгээ манай дээр нөгөө натурал гэдэг сайхан үйл ажиллагаа би өөрсдийнхөө одоо үйл ажиллагааны гэрчлэгээ үрт канондод авчиад өгöd. Хувь хүн үйл ажиллагаа эхэлж байгаа бол өөрийнхөө иргэний бүх одоо үнэмших хүртэл канондод өгдөг ийм жишг ялангуяа хөгжиж байгаа орнууд байдаг. Тэгэхээр энэ үйл ажиллагааг л уйлдуулах гэдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс маань яг хөөхөөр бид нар ч гэсэн өнөөдөр ингэдэг штэ. Хэдүүлээний төрийн байгууллагаар өөрсдөөс болохоор өнөөдөр за натуралаар бүгдийг батлуулаад авъя гэж. За бүр зээл авлаа гэж бодоход хэдүүлээ ингээд бүх үйл ажиллагаа за нөгөө нийгмийн дадлын дэвтэр бүх юм өөрийнхөө нэг натуралаар батлуулсараа нөгөө зүйл нь натуралаар батлуулаад очихоор манай натуралаар оруулах гэх мэт ингээд маш их ийм хүндрэл байдаг. За тэгвэл энэ маань нөгөө гадаад худалдаан дээр яг л тэр хүндрэлүүд гарч ирдэг. За ингээд гал болон бусад агентлагийн хамтаа ажиллагааг өрнөдөг энэ дээр хоёр талын агентлаг яригддаг. Энэ дээр хэлийн хяналтын байгууллагууд гэхээр гал, хил хамгаалах, мэргэжлийн хяналтын, хэлийн хяналтын алба, за тэгээд дээр нь гадаад эргийн хариуцлага хяналтын дөрвөн байгууллага малгаан доор ингэж явагдчихад. За бусад агентлаг гэхээр гадаад худалдаанд оролцож байгаа бусад агентлаг болоод бүрийн захиргааны төв байгууллага. За тухайлбал Монгол улсад одоо лиценз олгох, зөвшөөрөл олгох гэх юм бол эрүүл мэндийн яамнаас ахуулаад хүнс хөдөө аж ахуйн яам, байгаль орчны яам, гэх мэтчлэн ингээд энэ олон яамнууд энд орж ирж байна. Тэгэхээр энэ яамнуудад өгж байгаа хаанаас нэг цэгээс эхэлж байна. Тэр зэрэг нь бусдуудаа мэдээлэл амжилт тэнүүл ажиллагаа энэ хамтаа ажиллагааг хөгжүүлэх юм зорилготой. За мөн хэлтээр нэг зорилго нь гэхээр дэлхийн худалдааны байгууллагын гишүүн 167 орны хувьд өнөөдөр хөгжлийн хувьд янз бүрийн орнууд тэнд байж байгаа. Тэгэхээр энэ орнуудад бид техникийн тусалцаа үзүүлэх, за тухайлбал хийж чадахгүй байгаа энэ ажил асуудлууд дээр бид нар илүү хялбар байдлаар явуулахын боломжуудыг энд оруулж ирэх юм аа. Тэгэхээр хэлтээрийн гол зорилго бол ерөөсөө энэ гурав байж байна. За ингээд Монгол улсын хувьд ямар байна вэ гэхээр Монгол улсын их хурл дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөгжих хэлтсээр гэдэг маань бүтэн нэрээрээ дэлхийн худалдааны байгууллага тухай Марракешийн хэлтсээр нэмэлт өөрчлөлт оруулах ийм хэлтсээр гэж ярьж байгаа. Тэгэхээр энэний 14 дээр орж ирсэн өөрөөр хэлбэл хавсрал дэгийн 14 дээр орж ирсэн. Энд нэгдэн орох тухай хэлтсээрийг 2000 их хуулийг 2016-ны 11-р сарын 28-ны өдөр сойрхон баталсан байдаг. Тэгэхээр Монгол улс хизээ сойрхон баталсан бай гэхээр 11 сарын 28 гэсэн. Тэгвэл хэлтсээр хизээ хэрэгжсэн бай гэхээр 17 оны 2-р сарын 22. Яагаад гэвэл манайх 100 дахь гишүүн болж сойрхон баталсан байдаг. За яг энэ үед дэлхийн гайлын байгууллагын наримчид дараагийн газар ажиллаж байсан. За тэгээд манай газрын дарга ой Монгол улс өнөөдөр 100 дахь гишүүн боллоо гэдэг нөгөө бид нар чи их тоо маань дуртай хүмүүс шүү дээ. 100 дахь боллоо гэж ингэж ярьдаг. Өөрөөр хэлбэл дэлхийн гайлын байгууллагад бид нар ирэхэд 101 дахь гишүүн болж ирсэн бол тэр гайлын хамтаа ажиллагааны зөвлөлийн хэлтээр Орос улбанаас 100 дахь болсон байдаг. За ингээд бид нар энэ хэлтээр дээр даасны дагуу үндэсний хороо гэж байгуулах хэрэгтэй. За энэ дээр худлаа хүмүүс үндэсний хорог байгуулсан байдаг. За энэ нь болохоор 2017 оны 137 дугаар тогтоолоор энэ засгийн газрын дэргэдэх үндэсний хороо гэж байгуулагдсан. За тэгэхээр та бүхний энэ харж байгаа дэлгэцэн дээр энэ танилцуулга явуулж болохоор та нар бас ингээд мөн энэ хэлтсээрийг бүтнээр нь ингэж оюун чимээ тахиулж явуулъя. Дараа нь энэ манай контент бичлэгчтэй бас ингээд дамжуулахад яг сүүлийн хувилбарууд ингээд явуулнаа. За тэгэхээр англи гэж үзэхээр гэж үзэхээр бид нар үнэхээр за энэ маань ерөөсөө төгс гэдэг нь ойлгомжтой тийм ээ. Энийг бид нар хийж байгаа гэдэг нь ойлгомжтой. Тэгэхээр өмнөх дэлгэцэн дээр юу гэж өгсөн гэхээр бид нар хөгжиж байгаа болон буураа хөгжөлтэй орнуудад бид энэ боломж олгоно гэж байгаа. Тэгвэл энэ яг хэлсээр 17 оны 2 сарын 22-ны өдөр хүчин төгөлдөр болсон байхад бид нар 18 оны 22 гэхэд бид нар энийг хэрхэн хэрэгжүүлж байгаа бид нар бүх байдлуудаа явуулсан байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Монгол улсад яаж юм гэхээр энэ 11 заалтын хүрээнд бид нар явагдаж байна. Гэтэл энэ 12 дээр та бүхэн харж байгаад хуулбарыг хүлээн зөвшөөрнө гэж байна. Гэтэл хуулбарыг хүлээн зөвшөөргөө илүүтэйгээр яг амьдрал дээрээ нөгөө л натурууд чинь байсаар. Гэтэл энэ дээр бас харах үйлдэлээ хэлийн хяналтын нийтлэг журам ба бичиг баримтын нэгдсэн шаардлага гэж байна. Энэ нэгдэггүй. Энэ дээр юу одоо төр засгаа шүүмжилж байгаа юм биш тэгэхээр шүүмжлэлтэй хандах яг хэрэгжээгүй байгаа зүйлүүдэд бид нар ингээд ийшээ ингээд оруулсан байж. Зарим нь. За энэ дээр дамжин өнгөрөх хэрэгчлөө гэж юм.
Тэгвэл яг үгээр бид нар өнөөдөр ялангуяа далаад гарцгүй буруу өвчтөй энэ орнуудын хувьд үйл дамжин хөгжөлөг одоо Орос хятад гэдэг бид нар хоёр мөнхийн хөршийнхөө нутаг дэвсгэр дамжихтаа эзлэх хэрэгтэй. Гэтэл яагаад Монгол руу орж байгаа, Монголоос гарч байгаа энэ барааны урсгал маань энэ улсууд дээр удаад байна вэ? Яагаад өнөөдөр Монгол руу 3 дахь орноос ирж байгаа энэ ТV-ийн үйл ажиллагаа маань ингээд хаатай байна. Магадгүй бидний контентыг бид нар энэ дээр бид нар тээвэр зүйчийн байгууллагуудыг татан оролцуулмаар байна. Олон улсын Улаанбаатар төмөр зам, туушин компани гэдэг эдгээр маань өнөөдөр энэ Оросын албаны улс дээр бид нар ямар энэ эрхчлөө гэдэж хятад улс дээр бид нар ямар эрхчлөө гэдэж ингээд ярих юм бол бид нар илүү ийм амьд байдлаар юмыг хүргэхээ. Тэгвэл бид нар одоо Монгол улсаас буруу өвчтөй орнуудаас олон улсын гэрээнийхээ үүргийг биелүүлэх гэдэг нөгөө улс орнууд шаарддаг шиг бид өнөөдөр яагаад өөрсдөө эрх ашиг хамгаалж болсон бэ? Бидний бас энэ дээр ярих хэрэгтэй байх гэж бодож байна. За би английн хувьд хэм маань худалдаа үйлчлэл одоо тодорхой хугацааны дараа бид хугацаа аваад энийг хэрэгжүүлнэ. За би английн хувьд гэвэл бид тодорхой одоо техникийн тусалцаа авсны дараагаар бид энийг хэрэгжүүлнэ гэж байгаа. За тэгвэл техникийн тусалцааны хувьд бид нар зөвхөн дэлхийн худалдааны байгууллагаас авах уу гэвэл үгүй. Дэлхийн худалдааны байгууллага, дэлхийн гайлын байгууллага, нэгдсэн үндэсний байгууллага, түүний төрөлсөн байгууллагууд за тухайлбал бид нар нэгдсэн үндэсний байгууллагаас илүү энэ худалдаатай холбоотой үйл ажиллагаанд холбоотой ажилладаг нэгдсэн үндэсний байгууллагын Аз нөхөн далайн эдийн нийгмийн хороо гэж байж байгаа. СКАП гэж бид нар ярьж хэвчээ. Тухайлбал энэ дээр тааску худалдаа нөгөө бараа явж ирэх худалдааны бичиг барин тааску байдлаар явж байгаа. За тэгэхээр энэ дээр гайл урьдчилан шийдвэрээр нь урьдчилан бүрдүүлэхэд энэ 36 асуудлыг бол үнэхээр боломжийн энэ худалдаа хөгжих асуудлуудыг энд ороод ирсэн байна. За тухайн түргэн модыг орж ир бараа орж ирэх юм бол маш хурдан бүрдүүлэх хэрэгтэй. Түргэнчлэн бүрдүүлэх ямар бараа хийлэгдээ? Эзэмшлэл үзүүлэхээр яаж явах вэ? За энэ дээр хэл гаалаар энэ хэл дээр өнөөдөр бараа олохтой холбоотой дундаж хугацаа ямар юм бэ? За би Оросын албаны улсаас одоо юу гэдгийг цагааны мах оруулж илээ гэхэд энэ Монгол улсын хэл дээр орж ирснээс хойш хэдэн цаг зарцуулах юм бэ? Энэ хаана зарцуулах юм? Жишээлбэл 160 цаг гэж юм. 160 цагаа хэдүүлэх хуваа. За төмөр замын тээвэр энэ Сүхбаатар өртөөнөөс Улаанбаатар өртөө хүртэл 48 цаг байна. За энийхээ хариуцах уу? За энэ дээр Улаанбаатар төмөр зам гэдэг юм. За тэгвэл ачиж болох дээр энэ дээр хурж ирээд энэ Улаанбаатар хотод хурж ирээд энэ туушин компани хяналтын бүс рүү явтал хэдэн цаг байна? 10 цаг гэдэг ч юм уу. Бүгдийг наривчилж гаргаад хүн болгоны эрх үүрийг гаргахны дараагаар бид нар энэ маань гарч ирнэ. Гэтэл энэ нь хин дээр яригдах үхээр нөгөө гайл дээр удлаад гэдэг асуудал байдаг. Тэр худалдаа хөгжихийн тулд бид нар өнөөдөр бизнес процессыг гаргаад энэ дээр ялцгүй бид нар энэ хэл хооронд удаж байгаа асуудлууд байгаа. Магадгүй энэ төмөр замаар орж ирээд энэ эзэмшлэгдсэн тээвэрлэгчээр автомат тээвэрлэж байгаа тохиолдол ямар байх вэ гэдэг асуудал бас гарч ирнэ. Тэгэхээр бизнес эрхлэгчид маань өнөөдөр хэрэглэгчдэд аль болох хямд үнээр бараа хүргэхийн тулд бүхэл боломжит байдлуудыг илэрхийлдэг. Тэгэхээр энийг л уйлдуулах хэрэгтэй шаардлага бидэнд үүсэж байна. За энэ дээр хэдүүлээ яг үхээр ерөөсөө энэ маань одоо энэ дэлгэцэн дээр харагдж байгаа энэ олон боломжууд байдаг. За энэ боломжуудыг бид нар худалдаа эрхлэгчнэр бид нар өнөөдөр гаргаж өгөх ёстой. За энэ дээр хэдүүлээ анхаарлаа хандуулъя. Бараг дотоодод болон гадаад боловсрол гэж байна. За дөрвөн оюун чимээ захирал ярьлаа. Жижиг дунд үйлдвэрлэлээ бид нар яаж хөгжүүлэх гэж байна. Бид нар өнөөдөр жишээлбэл одоо бид нар мах хэлбэг байна тийм ээ. Маха түүхийг гаргахад илүүтэйгээр бид нар маш сайхан ингээд вакуумжуулаад хагас боловсруулад банш хийдэгсэн жөө, бууз хийдэгсэн жөө. За энэний ногооны холимгийг яаж хийх вэ? Ингээд гаргахад бид нар юу дутагдах вөхөөрэ нөгөө үйлдвэрлэлийн технологи дутагддаг. Тэгэхээр энд яг вөхөөрэ бид нар бусад орноос бид нар ямар нэгэн байдлаар үйлдвэр оруулж ирээд нөгөө үйлдвэртээ боловсруулад буцаагаад гаргах боломж байгаа. Энэ тохиолдолд Монголд байгаа зарим бараг нөгөө гаднаас бид нар вакуум байна уу? Одоо савлгаа байна уу? Бидний савлгаа бас ингээд гологдсон. Тэгэхээр тэр савлгаагаа гаднаас оруулж ирээд Монгол боловсруулад дотор нь бараагаа үйлдвэрлээд буцаагаад гаргах боломжтой. Тэгэхээр энэ нь түр хугацаагаар оруулж ирээд бараг дотоод болон гадаад боловсруулах гэсэн эдийн засгийн орны асуудал болж байна. Энэ нь худлаа хөгжих хэлцээрээс өмнө гайлын орныг хэлбэршүүлэх уялдуулах тухай шинжилэн найруулсан Киотогийн конвенцэд орсон байдаг. Тэгэхээр маань эдийн засгийн боломжуудыг бидэд ойлгож байгаа. Энэ конвенцэд Монгол улс 2006 онд нэгдсэн орсон. Конвенц маань 2007 онд 34 дээр бас энийг Киотогийн протокол гэж нэрлэдэг. 1974 оны Киотогийн протокол. Энэ хэлсээр шинэ биш гэдгийг өмнө нь хэлсэн байгаа. Тэгэхээр энэс өмнө тэр 74 оны Киотогийн протокол дээр ер нь энэ маань
Гаалийн гормыг хялбаршуулсан уйлдуулах шинжилэн найруулсан буюу Revised Kyoto Convention гэж гарч ирсэн байдаг. Энэ бүх үйл ажиллагаа тэнд тусгасан. Энэ худалдаанд оролцоход гаал гэж хий юм бэ? За энэ болохоор төрийн нэг үүргийг хэрэгжүүлж байгаа агент байж байна. Зорчигч гэж хий юм бэ гэдэг. Аялагч гэж хий юм бэ? Тээврийн байгууллага гэж хий юм бэ? Гаалын зурагч гэж хий юм бэ гэдэг бүгдээрээ энд ороод ирдэг. Тэгэхээр энэ дээр та бүхэн энэ 7-гийн 3-ыг хардаа бараа олгох ажиллагаа гаалын болон бусад татврыг мөн төлбөр хураамжийг эцсийн тодорхой хангаанаас ялган салах гэж байгаа. Тэгэхээр тухайн барааг олох ямар нэгэн байдлаар одоо барааны ангилалтай эсвэл гаалын үнэлгээтэй холбоотой тарифтай холбоотой маргаан байгаа тохиолдолд хамгийн өндөр хэмжээгээр тэр импортлогчоос татврын барьцааг авчих. Тэгээд барааг нь оруулах гэж байгаа. Тэгээд энэ хооронд тодорхой хугацаанд энийг шийдвэрлэх гаргачих гэж байгаа. Тэгэхээр яаж юм хэрэг худалдааг хөнгөчлөх гэсэн гол зорилго байж байна. Хөнгөчлөхийн тулд яаж юм хэрэг ерөөсөө бараагаа маш хурдан олгож бүхэл боломжит байдлыг олгож гэсэн энэ асуудлыг ингэж гаргаж ирхнэ. За хэдүүлээд урьдчилан бүрдүүлэлт гэдэг асуудлыг хэлтээр өрөөнд авч үзье. Өөрөөр хэлбэл бараа экспортлогч улсын нутаг дэвсгээс ажигласан тохиолдолд хилдээр түргэн шуурхай бүрдүүлэлт олгох зорилгоор ерөөсөө тээврийн байрсан болоод бусад гадаад худалдааны баримтыг үндэслээд бүрдүүлэлтээ хийж ийм боломжийг олгож байгаа. Тэгэхээр яг үхээр хилдээр хурж ирээд за гаалын зуршлагчаа эсвэл өөрөө бүрдүүлэхэд зэрэгэд мэрэгжлийн инстанцаар бичгээ авах гэдэг юм уу? Шаардлагатай тохиолдолд эсвэл зөвхөн гаал дээр авах гэдэг ч юм уу? Энэ байдлаас урьдчилан сэргийлэх зорилгоор энэ цаг хэмнэх зорилгоор урьдчилан бүрдүүлэх гэсэн ойлголтыг хэлтээрийн 7-гийн 1-дээр оруулж ирсэн байдаг. Тэгэхээр энэ дээр илүү хурдтайгаар бүрдүүлээд ерөөсөө бараагаа хурдан авах. Энэ тохиолдолд мэдээж та бүхний асуух гэдэг зүйл бол татвар хураамж явах гэдэг асуудал. Тэгэхээр магадгүй өнөөдөр 12 дугаар сарын 17 байлаа гэхэд 17-нд ингээд Оросын албанаас Москвагаас гарсан барааг мэдүүлчихлээ гэж бодъё. За энэ маань явсаар хагаад 1-р сарын 15-нд орж ирлээ. Тэгвэл 12 сарын 15-нд яг хөөр өнөөдөр Монгол банкны өвчин төгөлдөр мөрдөгч байгаа. Өнөөдөр тухайн бараатай холбоотой одоо гаалын болон бусад татврын асуудлаар ингээд татвараа төлсөн байлаа гэж бодъё. За тэгвэл 1-р сарын 15-нд гэж орж ирэхэд ханш өөрчлөгдсөн бол ханш нэмэгдсэн хасагдсанаас ханш өссөн эсвэл буурсаас үл шалтгаалan нөгөө яг л тэр байгаа 1 сарын 15-ны ханшаар төлнө гэсэн. За тэгвэл тариф нь 12 сарын 15-нд одоо магадгүй нэмэгдсэн үсгийн 10 татвар нь 10% байж байгаа. 1-р сарын 15-нд 5% болох юм бол нөгөө хүн маань $100,000 бараа орж ирлээ. Зөвхөн гаалын болоод нэмэгдсэн үсгийн албан татвартай байлаа гэж бодъё. За тэгэнгүүт яг уу гэхээр $100,000 энэ маань болохоор даф нөхцөлөөр хийсэн гэж бодох юм бол тээврийн зардал бүх зардал орсон гэж бодоод $15,500 одоо 12 сарын 15-нд 17-нд энэ урьдчилан бүрдүүлэлтийг төлсөн байлаа. За тэгвэл 1 сарын 15-нд яасан гэхээр нөгөө нэмэгдсэн үсгийн албан татвар маань 5 боллоо гэж бодъё. Нөгөө 12.5 маань 10 болсон байлаа гэж бодъё. Эсвэл гаалын тарифыг тэгэлсэн байлаа гэж бодъё. Зөвхөн нэмэгдсэн үсгийн албан татвар үстэй. Тэгвэл 10% аав. За тэгвэл $100,000-аас 10% авах цагт 10,000 боллоо. За тэгвэл нөгөө байгууллага маань $5,500 илүү төлсөн бол тэрийг тусааж өгнө. Өөрөөр хэлбэл яг өнөөдөр эцсийн бүрдүүлэлт тэр барааг олгож байгаа өдрөөр энэ татвар тарифыг ингэж олгох ийм боломжийг олгож байна. За хэлцээр дээр за тэгэхээр энэ дээр энэ хяналтын үйл ажиллагаа яаж явах юм бэ? Яг энэ худалдаа хөгжүүлэлт гаалын байгууллага бараг 100% ингэж оролцож өгдөг. Яг л энэ 36 арга хэмжээнд дээр гаалын байгууллагын одоо яг өөрийнх нь хариуцах шууд хариуцах 30 голлогч оролцож үчихэд үлцэг 30 нь болохоор бусад байгууллагуудаа хамт оролцоод ороод ирсэн. За тэгэхээр энэ дээр энэ хэлцээр нь 7-гийн 4-дөр эрсдлийн удирдлага суурилсан гаалын хяналт гэж байна. Бүрдүүлэлтийн өмнө, бүрдүүлэлтийн үед, бүрдүүлэлтийн дараа гэсэн ойлголт. Өөрөөр хэлбэл энэ дээр заавалчгүй тэнд үнэхээр эрсдлийн зэрэглэлийн тооцоод заавалчгүй тэнд байхгүйгээр 5 жил дотоодын нутаг дэвсгэр чөлөө зэрэглэлтэнд орсноос хойш шалгах энэ боломж байж байгаа. Энэ тохиолдолд яг үхээр нөгөө компани маань нэмэн үртэг шингээд бараагаа импортлоод дотоодын зах зээл дээрээ нийлүүлээд татвар дээрээ тайлбараа гаргаж өгөөд энэ тохиолдолд яг үхээр зөв мэдүүлж үгүй юу гэдгээ гаргаж ирэх. Тэгэхээр саяны жишээн дээр авахад $100,000 бид одоо мэдүүлсэн байхад магадгүй татвар дээр нөгөөдөл маань $200,000 гээд дахиад ороод хүн одоо орлогын албан татвараас зайлшгүй байх юм бол илүү бид нэр илүү боломж бүрдэх вэ. Яг бол та ягаад гаал дээр $100,000 гэж мэдүүлчихэд та өнөөдөр жилийн дараа таны 2021 оны санхүүгийн тайлан дээр та энийг орлого тавтаа $200,000 зарах юм. Та $100,000-ын импортын болоод импортын гаалын болоод бусад татвараас зайлшгүйсэн гэдэг бид нар яг үхээр $15,500-ыг
хүн төлөвлөлт дээр нь татварын тухай хуулийн дагуу 40% эсвэл 30% ч юм уу те нөгөө хуулийнхаа үнийн түнгээсээ шалтгаалаад нэмж юм торгуул оногдуулах боломж байдаг. За энэ дээр ялангуяа энэ торгуул шийдгэлээр юу гэж ярьдаг вэ гэхээр энэ татвар тарифыг болохоор бид нар ногдуулна гэж ярьдаг. Ногдуулах ёстой. Гэтэл өнөөдөр бид нар яадаг вэ гэхээр өнөөдөр ялангуяа сэтгүүлчдээр их одоо нөгөө эдийн засгийн талаар эдийн засаг үнэхээр өөрөө хэцүү учраас энэ дээр хүмүүс их бэлчдэггүй. Тэгээд энэ дээр одоо торгуул шийдгэл гэдэг бас ногдуулах гэдэг. Торгуул шийдгэлийг оногдуулдаг. Хийсэн үйлдэлд нь зөв одоо хуулийн дагуу оногдуулах асуудал. Гэтэл яадаг вэ гэхээр бид нар сэтгүүлчдийг заримдаа ингэ харж байхаар ногдуулна яриад байдаг. Нөгөө том их хурлынхан маань хүртэл торгуул ногдуулна гэж ярьдаг. Торгуул оногдуулна. Татварыг үндэслэх хуулийн дагуу бид нар төлөх ёстой. Энэ нь ногдож байгаа. Яг л ийм бараа орж ирэхэд онцгой албан татвар төлөх ёстой. Эмэгтэй үртгийн татвар 10 ч гэдэм үү ингэж орж ирдэг. За тэгвэл энэ эрсдэл тооцно гэдэг маань ерөөсөө л энийг хэлдэг. За энийг дараагийн юм дээр хандуулах учраас энийг дараагийн слайд руу орё. За энэ дээр бид бас нөгөө контент бүтээхдээ сая энэ ил тод нээлттэй гайл гэдэг дээр яах вэ гэхээр бид нар нэг юм нэгдсэн үндэсний байгууллагыг хөгжлийн хөтөлбөр Канадын сан төрийн албаны зөвлөлд засгийн газрыг хэрэгжүүлэх хамтраад ил тод нээлттэй төрийн үйлчлэл гэсэн чинь манай гайлийн ерөнхий газрын банк бид нар ороод тэр төсөлд хамрагдсан учраас бид нар тайлангаа тавьлаа. Энэний хүрээнд бид нар илүү хялбар байдлаар энийг мэдүүлээ гэдэг энэ гайлын хяналтын төв гэдэг ингэж харлаа. За тэгэхээр бид нар санал асуулга аваад яриад ингэ явж ирсэн чинь ногоо гарчаад байхад заримдаа ингэ шалгаад идэг юм байна манайхан. Мессеж тохиолдол. Тэгээд ингэ харж ирсэн чинь бид нар ингэ нөгөө хийх ажлууд ямар нэгэн байдлаар ажиглалтаа хийгээд санал асуулгаас илүүтэй ажиглалтаа хийгээд ингээ явж ирсэн чи яах вэ гэхээр нөгөө харилцагч маань та яагаад ногоо гарчаад байхад миний бичвэр үнэтэй шалгаад байгаа юм бэ? Миний бараг яагаад шалгах гэдэг юм бэ гэсэн чинь нөгөө төрийн байгууллагын хүмүүс маань гайлын батлагч маань өөч дараа гэж хэлж байна. Тэгвэл харилцагч энийг мэдгүй тохиолдолд яах вэ гэхээр бараагаа ав гэж чинь хараад зогсоод байдаг. Яг л нөгөө нэг өнөөдөр бараагаа авч ивэл энэ хүний юу ч гэжсэн чимээгүй зогсчоо гэдэг тийм байдлаар. Гэтэл энэ дээр эрсдэл тооцно гэдэг маань энэ төлөвүүд гараад. Энийг бид нар энгийн байдлаар хүргэхэд өргөлжсөн өгүүлбэр зохиолыг хүргэхээр яаж хүрэх вэ? Тэгээд хэрвээ энэ дээр буруу байх юм бол ийшээ хандаараа гэдээ бид нар өөрсдөө ингэж явуулчих байгаа. За ихэнхдээ аж ахуйн хөтөлбөр гэхээр ерөөсөө итгэмжлэл олгох энэ боломжуудыг орж ирсэн. Тэгэхээр энэ дээр өрсөлдөх чадвар, сайжрах цаг хугацаа, зардал хэмжин. За тэгээд гайлын бүрдүүлэлтэд бид нар гайлын шалгалт хийх шаардлагагүй болон бүрдүүлэлт хэлбэр явагдана. Ягаад гэвэл бид нар итгэл олгож байгаа гэсэн. Одоо бид нар гэдэг чинь үнэхээр ингээд заримдаа ингээд та бүхний одоо юу гэдгийг удирдагч редакторууд ингээд энэ маань ерөөсөө алдахгүй болохоор би ерөөсөө энийг шууд нийтлэхэд бэлэн гэдэг ч юм уу. Энэ шиг бид нар нөгөө худалдаанд оролцож байгаа хувийн хөвшилдээд энэ боломж олгосон. Тэгэхээр энэ хөтөлбөрийг бид нар өнөөдөр ямар байдлаар нэвтрүүлсэн гэхээр бүгдээс хятад адус, бүгдээс солонгос улсын гайлын байгууллагатай эзэмшигчдийн ажигтай аж ахуйн нэгжийг харилцах бүтээн зөвшөөрөл хэлцээр байгуулсан. За ингээд хэлцээр байгуулад энэ нь 2-5 хүрэх боломж байгаа. Харамсалтай нь яг өнөөдөр бид нар өөрсдөө улсын нэгж аж ахуйн нэгжийг энийг итгэмж олгоогүй. Ягаад гэвэл журам бас нөгөө төрийн бас хүндрэлтэй асуудал юун дээр хууль зүйн яамн дээр ингэж хүлээгдэж байгаа асуудал байгаа. Тэгэхээр энэ нь болохоор илүү боломжийг энд олгох юм аа. Гайлын зуршиг ашигла гэж байна. Ягаад зуршиг ашиглахаар ингэдэг юм байх вэ? Хэлцээрч яагаад энэ маань ингээд давхардаад ороод байна вэ гэдэг дээр ингээд орж ирж байгаа. Зуршиг гэхээр юу гэж ойлгох вэ? За ер нь зуршиг гэдэг та бүхэн юу гэж ойлгож байна? Зуршигч орохоор яах вэ ер нь? Хариулт эсвэл асуулт хариултаар хариулах уу? Yes, and how can I help? Okay, I would like to ask about the just discussion about the customs broker, because what is the difference between with using of the customs broker without using of the customs broker? It could be very useful for the stakeholders. It could be easily understand about the customs broker role of the customs broker in the customs clearance. Also, without customs clearance, what we can do for the traders and what kind of the benefit they can without the using of the customs broker, and how they can efficiency of the trade facilitation. Thank you.
За тэгвэл би ингэж явъя. За тэгэхээр энэ дэр ингэдэг юм байл та зарим улс орнд за хэдүүлээ бүр хамгийн энгийн амьдралын жишээгээр яриа. За юу гэхээр бид нэр Шенген визэд одоо ихэнх орнууд холбооны бүгд хамт Герман улсын Монгол улсад суугаа элчин сайдын яамаар дамжуулан мэдүүлж байгаа. За гэтэл яасан гэхээр хэдэнээс илүүтэй 2 жилийн өмнөөс илүүтэй нөгөөдөг чинь нэг DHL дараагаа нэг зуучлийн компаниар мэдүүлж ирсэн. Юу гэхээр Шенгений виз мэдүүлэхдээ заавалжгүй манай зуучлийн компаниар явуул гэж. За тэгэхээр бид нар яасан гэхээр нөгөө Германы элчин сайдын яамд өөрсдийнхөө визийн статусаас шалтгаалаад тухайлбал олон удаагийнх, нэг удаагийнхээ төлөвлөгөөс хурамч дээр яасан гэхээр нөгөө зуучлалын агентлагт бид нар төлж эхэлж байна. За тэнд очор авч байна, хүлээж ийгээд энд яаж вэ? Бидний үйл ажиллагаа илүү одоо хүндрэлтэй байдлаар явж байна. Хөнгөвчлөгдөөгүй. За энэс болоод яасан гэхээр манай дээр хүртэл бид нар Хингалийн байгууллагын юунд чуулганд оролцож байгаад зарим хүмүүсийнх нь виз нь ингээд онгоц нисэж хахад гарах жишээтэй. Яг л нөгөө агентлаг нь өнөөдөр 24 цагаар үзүүлэх ёстой. Тухайлбал хүний визийн материалыг авчиж байгаа бол тэр хүн өнөөдөр хизээ нисгүүгээд нисхийн план бүх борц хурлынхаа байдлыг явуулж хахад тэгээд ийм байдлаар бидэнд үүсгэж байсан. Тэгэхээр яг үүнтэй нэгэн адил яг үхээр зурлагч оролцохоор ямар нэгэн байдлаар яг зурлагчид бид нэр үгүй гэж хэлэхгүй нөгөө зарим улс орнууд заавал гайлын зурлагчаараа дамжуулсан энэ үйл ажиллагааг оруулж өгөх юм байна. Тэгэхээр яг үхээр мэдээж хэрэг жилдээ гадаад хулгайны үйл ажиллагаанд яг л өнөөдөр бид өдөр болгон банк ордог шүү оролцохгүй. Өнөөдөр жилдээ импортод нэг 21,000 орчим удаа эрхлэгчнэр аж ахуй нэгж иргэн гайлын байгууллагатаа хатдаг. За тэгвэл хэдүүлээ нэг өөрсдийнхөө хэрэгтэй ч юм уу эсвэл жижигхэн дөгөж худалдаа эрхэлж байгаа хүмүүс яачгүй гайлын зурагчдаар үйлчлэгээ авах. Гэхдээ манайд хацгүй гайлын зурагчдын үйлчлэгээ үзүүлж байгаа төлбөрийн хэмжээ бол бага. А бусад улс орнд бол янз бүр байдаг юм болохоор тухайн улсын одоо хувийн хэрэгчдийн өөрийнх нь ажиллах үйл ажиллагаа учраас энэ нь өөр. Харин хэлээр өөрөнд юу гэж тодорхойлсон гэхээр энэ гайлын зурагчдаа та нар бидийг хүндрүүлээд вэ. Энэ ерөөсөө зурагчдын үйл ажиллагаа хэлбэр явуулах дүрм журмыг ил тод байх ёстой гэдгээр гаргаж өгсөн байдаг. За бод эрд нь хариулж болно. Бод эрд нь гараа өргөсөн тийм ээ. За тэгэхээр энэ дээр юу гэхээр ингэж үзээд байна л та. Зарим улс орн болохоор ингээд яг нөгөө Германы элчин шиг заавалжгүй гайлын зурагчдаар дамжуул гэдэг. Тэгэхээр гайлын зурагчдаар дамжуулахад бид нар тодорхой хэмжээд мөнгө төлдөг. За тэгэхээр хэлтээр өрөөнд яах вэ гэхээр гайлын зурагчдыг чөлөөтэй нэвтрүүлээ, үйл ажиллагааг нь хялбаршуул. Хоёрдугаар гэх юм бол та нар заавал гайлын зурагчдаар дамжуул гэж бол энийг ямар нэгэн байдлаар одоо зурагч заавал ашиглах гэсэн энэ журмаа одоо нэвтрүүлэхгүй байхыг зөвлөж байна гэдэг байдлаар оруулж өгсөн байдаг. Өөрөөр хэлбэл одоо томоохон хэмжээний одоо жишээлбэл өнгөрсөн 10-р сард энэ 10-р сард болсон гал бизнесийн уулзалт дээр оюун чамд захиалаад Корея зөвлөх санаж байгаа баг. Юу гэхээр IT зон Вагнерад орж ирж байлгүй да. Галын зурагч ашиглаагүй байсан чи бид нар бараг 140-150 сая төгрөг хэмнэсэн гэдээ ярьжсэн санаж байгаа ах тийм ээ. Тэгэхээр энэ дэр жижиг үйл ажиллагаа явуулж байгаа жилдээ нэг 5-6 удаа галын бүрдүүлж хийж байгаа аж ахуй нэгжүүд бол тийм томоохон хэмжээний одоо өөрчлөлт авахгүй. Харин зүгээр нөгөө байнга орж ирдэг одоо галын 21,000 одоо импортлагч орж ирдэг гэж бодож байхад энэний яг гадаад хулгайны 70%-ийг 370 гаруй нэгсэн байдаг. За эдгээр нь болохоор улсын төсвийн галын орлого гэхээр бид нар улсын төсөв жилдээ нэг өнгөрсөн жил 3.1 их сая 4 их сая 3 их саяд оруулж байхад энэний 70% нь бүрдүүлсэн байдаг. Тэгэхээр энэ аж ахуй нэгжүүд маань яах вэ гэхээр өөрөө бүгд галын одоо менежертэй тэгэхээр нөгөө менежүүд маань өөрийнхөө гэрээсээ энийг мэдүүлээд ийм боломж олгож байгаа. Тэгэхээр галын зурагч гэдэг бол нэгдүгээр хамгийн гол энэ хэлсээр олгож байгаа зүйл гэх юм бол галын зурагчдын үйл ажиллагааг ил тод нээлттэй явуулаараа бичиг дарамттай байлгаараа энэ галын зурагчдад гэдэг маань яг өнөөдөр бид дэлгүүр ороод авдагсаа эсвэл банк ороод гүйлгээдэг нэг ажилтаа тийм хялбар биш учраас зурагчдаа нэвтрүүлэхдээ хялбар нэвтрүүлээрээ бичиг дээр лиценз зөвшөөрлийн одоо хугацаа сугах юм уу энэ нь болохоор яг ялчгүй гадаад худалдааны хамгийн гол ийм бүрэлдэхүүн хэсэг бидний гол туслагч байж байгаа. Тэгээ энийг битгий одоо хүндрэлтэй байгаараа хэрвээ импортлагч өөрөө хүсэх юм бол өөрөө энэ бараагаа мэдүүлэх боломжийг өгүүлээ гэсэн ийм л зарчим орж ирж байгаа. За энэ дээр өөрөө хэлбэл хин орж ирнэ өнөөдөр энэ дээр энэ асуу зөвхөн энэ хэлцээртэй биш гайлын ормыг хязгаартай үйлдвэрлэх олон улсын конвенцийн 8 дугаар дээр зүйлдер болохоор бүлэгдсэн энэ өөрөө ирэх авах интернетээ ирэх аваад гэртээ сууж байгаа л мэдүүлж байна. Тэгэхээр тэр
10 дугаар сард болсон галбицийн зөвлөгөөтсөн дээр Трамп төсөл одоо бид хамтраад хийсэн энэ зөвлөгөөтсөн юу гэж ярьсан гэхээр тэр галим менежерүүд хэлжсэн. Ерөөсөө бид нар ингээд гайл дээр очиод зоосгчаа гуугаад бүрдүүлэлтээ хийгээд удаж яхаар бид нар офисаасаа бүгдийг ингээд шүнч байсан гэсэн мэдүүлчихсэн. Тэгээ ингээд гараад ирэхээр өнөөдөр хэрвээ гайлын үнэ нь хэлцээ үнэ аргаар явж байгаа тохиолдолд бид хэдэн төгөөс өгөөд хэрэг айл хэдэн биднээс илүү сайн мэддэг. Зүгээр шинэ орж ирж байгаа худалдаа эрхлэгчид маань өнөөдөр нөгөө үйл явцыг мэдхгүйгээс шалтгаалаад яг л ингээд complicated болдог гэдэг бид хариулт өгч байна. Хоолой бид нар анх зүүм ашиглаж яхад ямар хэцүү юм бэ гэжсэн бол бид нар өнөөдөр зүүмийг ашиглаад ардтаа бид нар визуал зураг хийгээд янз бүрийн байдлаар ашиглаж байна. Тэгэхээр энэ дээр юу харагдаж байна гэхээр анх эхэлж байгаа болгоод маань тэр үйл ажиллагаа хэцүү байдаг. Харин хэрэглээд эхэлсний дараа тасаад ирэхээр энэ амархан юм байна гэж нөгөө илүү хэмжүүлдэг гарч ирдэг. Өөрөөр хэлбэл өглөөний 9 цагийг 8:30 хүлээхгүйгээр шөнө гэрээсээ 3 цагт мэдүүл болно. Тиймийн тулд энэ эрхээ авах боломжтой. За тэгэхээр энэ маань аж ахуй нэгж маань зурагчдаар дамжуулж болно. Эсвэл энэ гайлын байгууллагын Customs External Portal системээс эрхээ авсны үндсэн дээр илгээх боломжтой. Ийм л боломжийг энэ бүрдүүлж байгаа. За өөрөө хэрхэн мэдүүлэх вэ гэхээр эндээс бид нэр эрхээ авна. Одоо энэ биднийг энэ ялангуяа бид энэ COVID-19 болж байгаа үеэр энийг бол нэлээд нээлттэй тавиад бүр бичиг баримтаа сканер зүгт оруулаад 10 сард бас нөгөө хоороо зөвлөх маань тийжсэн. Та нар ингэж яриад байдаг энэ чинь худлаар л ярьжээ бүртгүүлж болохгүй штэ гэж тийжсэн. Үгүй бид нар сайжруулах гэдэг юм аа гэж яриад нээлтэж байсан. Тэгэхээр өнөөдөр бас бид энийг илүү хялбар байдлаар энэ аж ахуй нэгжүүдэд хүссэн болгонд дэлхийн нөгөө одоо галийн мэдүүлэг бүглэхэд 51 өрсөд бүглэдэг. Тэгэхээр нөгөө 51 өрсөд бүглэн гэхээр нөгөө өмнө маань яшиг 51-ийг бүглэж явахаар бид нар яшиг одоо юуруугаар хандчихъя. Зурагч байгаа ханддаг гэдэг ойлголт байдаг. Гэтэл яг бид нэр ковид болох ч юм уу энэ үеэр бид нэр гэрээсээ мэдүүлээд өөрөө ингэж ороод үзэх юм бол тэр 51 бол тийм хэцүү биш. Хин оруулж ирж байгаа, хаанаас оруулж ирж байгаа, ямар тээврийн үйлчлэгээд өөрт байгаа мэдээлүүдээс бүглэх асуудал байдаг. Тэгээ энэ өөрөө шууд дараа нь санах мэдээлүүд нь шууд татагдах гэдэг юм уу? Одоо жишээлбэл бид энэ системээ Улаанбаатар төмөр замтаа ч юм уу бусад байгууллагатай ингэж уялдуулаад сошиал компанитай гэдэг ингэж ороод ирэхээр яг үхээр нөгөө тээврийн мэдүүлэг ороод ирэхэд нөгөө 51-ийн 20 ч юм уу аль улсаас хизээ ямар тээврийн үйлчлэгээд бүх мэдүүлгүүд нь татагдаад ороод ирэх юм бол нөгөө энэ аж ахуйн иргэд маань зөвхөн өөрсдийнхөө санхүүгийн үйлчлэгийг хариуцах юм байна. Регистр юу юм? Ямар бараа юм гэдгийг бүгдийг оруулах боломж бүрдэх юм аа. За энийг бүрдүүлэхийн тулд бид яг хөөр ажилтнуудаа сургаж мэрэгшүүлэх юм шаардлагатай болно. За энэ манай гадаад веб портал ингэж ирсэн та нарын шиг авахаар ийм байдлаа харагдах нэ. За ингээд нөгөө 51 бүлдүүл гэдэг маань энэ гэсэн үг. Мэдүүллийн төрөл энгийн гэж байна те. Гормын код гэхээр энэ галийн бүрдүүлтийг орно. Бүрмөсөө оруулж ирж байгаа 400, экспорт гарч байгаа 100, төр оруулж ирж байгаа 500 гэдэг ч юм уу. Тэгэхээр яг энэ маань яалчгүй энэ галийн горомтой бүрдүүлтийг оруулсан холбоотой галийн бүрдүүлэлт холбоотой энэ жоохон наривчсан мэдээлэл шаарддаг учраас энэ бас жоохон хэцүү байдаг учраас энэ нь бид одоо яалчгүй галийн зурагч маань энд үнэхээр бидний зөвлөгч болж өгдөг. За ингээд энэ болгон цаана кодтой гэхдээ галийн байгууллагын журам дээр заасан учраас энийг бид нэр тодорхой хугацаанд 3 хоногийн ч юм уу 1 хоногийн ийм богино сургалт хийхэд энийг бүгдөөд гараад ирэхэд ийм салбар болох юм аа. За интернетээр энэ бэлтгэхийн тулд одоо яг хөөр энэ үйл ажиллагаануудыг ингээд дамждаг. За тэгэхээр энэ дээр бид нэр өөртөө гадаад худалдааны хуульгүй байжгаад иргэн олддоггүй байдаг. 20 мянган иргэдээс одоо 20 мянгаыг олоход бол амархан шүү дээ. Өнөөдөр бид нар оролцож байгаа энэ хэдэн иргэд гэхээр иргэд нэг 11 мянга байдаг. Эцэг нь болохоор машин импортлж байгаа иргэд байдаг. За тэгээд үлдсэн 10 мянга нь болохоор гадаад худалдааны үйл ажиллагаанд багаар бодоход одоо нэгээс 20 хэдэн жил оролцсон энэ аж ахуй нэгжүүд байдаг учраас бид нэр олохгүй хэцүү гэх юм ойлгомж байхгүй байгаа. За тэгээд энийг дамжаад энэ үйл ажиллагаагаа мэдүүлэх нэ. За энэ гол ач холбогдол юм ерөөсөө зарлах юм. За өөрөөр хэлбэл жилдээ нэг 4-5 явдаг хүн мандаа зурагчид 7000 төлсөгөөд 35 мянга бол нэг тийм сайн хэмнэлт биш. Хэрвээ одоо нэг тийм өндөр хэмжээний хэмнэлт гэж ярихгүй аа. Тэгвэл жилдээ өнөөдөр 300-400 бараа нэвтрүүлдэг гэх юм бол энэ маань тодорхой хэмжээний эдийн засгийн үр ашигыг авчирнаа. За зарлаас гадна энэ зөвхөн энэ зарлаас илүү тэгээд ерөөсөө очиж хүлээхгүй гэртээ сууж агаад офисаас шөнө юм уу өдөр юм уу хідэж хамаагүй илгээн гэдэг бол энэ цаг хугацааны хэмнэлт гэдэг бол зүгээр нэг гаргасан хэмнэлтээс илүү боломжтой. Өөрөөр хэлбэл
интернет орчинтой хаанаач мэдүүлэх боломжтой. За урьдчилж мэдээлэл оруулаад тэрийг хадгалах боломжтой. За энэ дээр хууль захиалгын түвшин сайжирна. За тэгэхээр энэ дээр бид нар хүлээн зөвшөөрөх эрсдлийн зэрэглэлийг гаргаад нөгөө хүмүүс маань хамгийн эсвэл дарааны английн код тодорхойлох юм уу, уран мэдүүлэх гэх юм бол энэ дээр бид нар бас хүлээн зөвшөөрөх эрсдлийн зэрэглэлийг гаргаад шууд орохгүй байх энэ боломжуудыг бас гаргаж өгч байгаа. Хамгийн том хэмнэл цаг хугацаа. Ердөөсөө цаг хугацаа гэдэг бол хамгийн том хэмнэл. Энэ ач холбогдол өөрөө мэдүүлэх ач холбогдол энд орсон. Тэгэхээр хэдийгээр энэ маань 16 дээр орсон боловч 7-гийн 1 буюу урьдчилан мэдүүлэх мөн түргөвчсөн бүрдүүд түргэн муудах бараа гэдэгтэй шууд уйлдаж ингэж явах нэ. За энэ дэр хамгийн хэцүү зүйл гэвэл энэ дарааны ангил байдаг. Тэгэхээр бараа гэдэг маань өнөөдөр кодод ширээ байлаа гэж бодоход одоо энэ ширээ маань ховонцор юм уу, төмөр юм уу, модын юм уу, одоо чулуун ширээ юм уу, шилэн ширээ юм уу гэдгээс шалтгаалаад барааны ангил нь өөр байдаг. Өөрөөр хэлбэл ховонцор болохоор 39 руу орно, модон гэх юм бол 44 рүү орно гэдэг ч юм уу. Өөр цалин руу ороод ирэх юм бол 97 руу орно гэдэг ч юм уу. Энийг яг өнөөдөр шууд мэдэх боломжгүй байдаг. Тэгвэл энийг хэлцээрээ 3 дугаар зүйлээр дарааны ангиллаар тодорхойлох боломж олгоод өөрөөр хэлбэл гадаад хөлтэй хэвчхэн өнөөдөр зүгээр нэг 3 дэлгүүртээ ороод одоо өөрийнхөө хүнсээ сонгоод авч байгаадаа илүүтэйгээр өнөөдөр энийг ямар бараа импортлох вэ гэдгээр биднээс илүү мэдчихэд учраас гайлын байгууллага өөрчлөлтөнд хандаад хэлцээрээ 3 дугаар зүйлээр барааны ангил гарлууслын 4 тариф энийг энэ хоёроор шууд уялдаасаа явуулдаг. Өөрөөр хэлбэл хаана дэлхийн гайлын дэлхийн хугацааны байгууллагын гишүүн байх юм бол нэм тааламжтай тариф хэрвээ энэ нь чөлөөт хугацааны хэлцээ байгуулад хөнгөлөлтөө тариф байх юм бол тэр дотор жагсаалт багтсан байх юм бол хөнгөлөлтөө гайлын тариф биш байх юм бол юрдийн тариф гэдэг ингээд ороод ирэх. Өөрөөр хэлбэл бүгдээр солонгос улсаас ороод ирэх юм бол нэм тааламжтай гайлын тариф ардчилсан солонгос буюу бидний нэрийг саньсан хойд солонгосоос ороод ирэх юм бол юрдийн ингээд ороод ирнэ. Өөрөөр хэлбэл хойд солонгосоос орж ирэх юм бол 10% гайлын тариф байлаа гэхэд өмнөд солонгосоос орж ирэх юм бол 5% гайлын тариф гэсэн. Өөрөөр хэлбэл юрдийн тариф нь нэм тааламжтай тарифаас 2 дахин их орж ирнэ. Тэгэхээр энэ гурав бол ерөөсөө харилцан уялдаа тавих юм асууж. Тэгэхээр энийг чадахгүй болоод урьдчилж тодорхойлуулсан тохиолдолд жилийн дотор энэ нь дарааны ангиллын шийдвэрийг өөрчлөлт гаргах юм боломжтой болох нэ. За ингээд танилцуулга дуусах төгсч байна. За ингээд эхлээд сонсгож явах хэцүү байдгаа. Тэгээд би хамаагүй дараа нь хэлүүлээ. Манайхан ч гэсэн бид нар өөрсдөө би энэ хэлцээрээ гүйцэд мэдэхгүй унших болгондоо надад шинэ юм орж би 50% л явж байгаа. За тэгэхээр бид үүрэг амт авсан гэдэг байгаа шүү дээ. Энэ давхдаг энэ санал өгөх боломж энэ их гоё заа. Зүйл энийг та бүхэн заавал сурталчлаарай. Хоёрын нэг. За яагаад энийг сурталчлаарай гэхээр ийм асуудал байж байна. Өнөөдөр ялангуяа Монгол улс за түнчлэн бас хөгжиж байгаа улсууд яадгүй гэхээр их хурлын хуралдаал өнөөдөр 12 сарын 17 байлаа гэхэд нэмэгдсэн улсын албан төвчөр нэмнэ гэж маргааш нь 15% болгочихсон. Өнөөдрөөс тэгэхэд энэ яаж юм гэхээр бид нар телевизээр харж байхад нөгөөдөг чинь за өнөөдөр эхлээ хэрэгжинэ гэж байна. Гэтэл төрийн байгууллага хэрэгжүүлж байгаа хүмүүс тэр ихээр одоо нөгөөх маань хоцорч ирдэг. Тэгэхээр нөгөө хууль хэдэн хүчин төгөлдөр болох уу гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо 17-оос гэсэн бол 17-ныхаа өдөрт гэж 5 цагтыг гарч штэ. Гэтэл одоо яах вэ гэхээр өнөөдөр 5 цагаас өмнө бүрдүүлсэн асуудал яах вэ? Гэдэг асуудал нөгөө хэрэгжүүлэгч гайлын байгууллага дээр орж ирж байна. Гэтэл коронавитой та нар харсан уу? 22-ны төвчөн дээр баахан шийдвэр гаргачаад эцсийн үр дагаврыг хэн хүлээж вэ? Нөгөө тэнд зогсчихсан төрийн байгууллагын хүмүүс хүлээж байна. Эцсийн оруулалт заавалчгүй PRC-тэй оруулалт гिचгээд дараа нь яаж вэ? Нөгөө төрийн байгууллагууд хүлээх юм болдог. За тэгвэл худалдаа хөнгөлөлтөөр яах вэ гэхээр энэ худалдаанд оролцох салуудууд импорт, экспорт, дамжин өнгөрөхтэй холбоотой хууль тогтоомж энэ процедурын өөрчлөлт орж байгаа тохиолдолд хүчин төгөлдөр болохоос өмнө санал өгөх боломж олох гэж байна. Тэгэхээр энэ дээр яг хөө дор 2 жилийн өмнө гэж байгаа. Гэтэл нөгөө бараа чинь Америкч юм уу гараад ингээд замдаа явж л нөгөө бараа гэж хоригдчихвол яах вэ? Хязгаарлалчвал яах вэ? Хоригдсон бол яг буцаагаад явуулаа. Тэгээд та нарын бараа чинь тэр чигээрээ бизнес хийж чадах боломж чадах байх уу? Бизнес одоо энэ ашиггүй үр дүнгүй болох боломжийг олгож байна. Тийм учраас энэ дээр ийм гинтийн шийдвэр гардаг учраас ялангуяа бид нар өнөөдөр төрөлхөөс дүүрэн ийм орчинд ажиллаж байна. Тэгвэл энийг бид нар хүчин төгөлдөр болохоос өмнө даргалах боломжтой байх нь шүү дээ. Сарын өмнө та нар мэддэггүй.
Өөрөөр хэлбэл хууль тогтоомж өгсөн төгөлдөр болох гэдэг нэг хууль байгаа шүү дээ, тийм ээ? Хууль тогтоомжийн тухай хууль гэдэг байгаа. Тэгэхээр энийг хүртэл хэдүүлээ сурталчилмаар байна. Энэ яг хэмжээд эхэлсэн л дээ. Гэхдээ яг өнөөдөр энэ бараа оруулж ирж байгаа А, Б компани иргэн ЦБ мэдхгүй. Тэгэхээр энийг бид нар сурталчилмаар байна. За энэ дээр хэвлэл нийтлэх гэж асуудал байдаг. Хэвлэл нийтлэхдээ дөрвөн залт байдаг. Хэвлэл нийтлэх гэдэг үгээр нэг дээр яг хөөрэ цаасаар хэвлэл нийтлэх гэж байгаа. Төрийн мэдээлэл гэн цаасаар л гэн. Тэгэл өнөөдөр цаасаар тэр болгоныг бид нар орж ирэх үгүй гэдэг хэцүү байдаг. Төрийн мэдээлэл нь үнэтэй байдаг. За гэтэл яг хөөрэ энэ бас нэг нүүбийн нэг хэлээр манай Монгол улс хэлцээрүүдэд нэгдээ орохдоо үнэхээр их дуртай. Хэлцээрээ энэ дээр яг хөөрэ гадаад судалгаатай холбоотой бүх мэдээллийг үнэгүй нийтлэх гэдэг. Үнэгүй нийтлэдэггүй дараалалдаг. Стандартаар зарчдаг. Төрийн мэдээлэл нь тэр дотор нь одоо энэ юу хууль байж байгаа шүү дээ. Дэлхийн хурцааны байгууллага Марракешийн хэлтээр нэгдээ орох тухай одоо хэлтээр бүр их хэрэг бас л зарж яадаг. Их мэдчихсэн ингээд. Тэгвэл өнөөдөр энийг цаасаар хаанаас авах вэ? За дараа нь цахимаар интернетээр мэдүүлэх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр бид нар одоо гадаад судалгааны порталыг Дэлхийн банк группийн олон улсын санхүүгийн гацаалтаа бид нар 11-нд бид нар ингээд нээлттэй хийсэн. Гэхдээ одоохондоо яг зүг солоогоо бид нар бас сайжруулаад явж байгаа. Энэ дээр та бүхний дуу хоолой их байх хэрэгтэй. Бид нар ингээд хамтраад нөгөө хэлцээр дээр байсан та техникийн төстэй үзүүлээд тэгэхээр Дэлхийн банк групп олон улсын санхүүгийн гацаалт 2018 онд гадаад харилцааны сайдтай байгуулсан санал бичгийн хүрээнд гадаад худалдааны портал гэж авах хэмжээс одоо гадаад худалдааны мэдээллийг сангаж байгаа. Бид нар энэ нэр томьёогоо хүртэж итгэх шаардлагатай. Өөрөөр хэлбэл энэ дээр оролцож байгаа энэ бараа маань ямар лиценз шаардлагатай, юу шаардлагатай ингээд бүх мэдээллийг оруулах боломжтой. Энэ дээр 400 гаруй дүрм журмыг оруулсан. Өөрөөр хэлбэл цахим мэдээлэл байна. Өөрөөр хэлбэл тэр хүн маань яг үхээр эрүүл мэндийн яамны сайд орохгүй, хүлээцгүй яамны сайд орохгүй, гайлын сайд орохгүй, мэрэгжлийн эмчийн сайд орохгүй, стандартын сайд орохгүйгээр нөгөө шууд гадаад худалдааны мэдээллийн цагаас бүх мэдээлэл авах боломжтой. Магадгүй бидний контент гэсэн тэндээ бид нар тавигдана. Тэгэхээр яг үхээр нөгөө эрүүл мэндийн яамны гол зорилго нь юу гэхээр ерөөсөө иргэдэл байх хэрэгтэй. Гадаад харилцааны яам яах вэ? Гадаад харилцаа улс орны одоо дипломат харилцаа дээр номер 1 явж байна. Хөдөө аж ахуй яах юм бэ? Хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлд дэмжинэ гэж байна. За тэгвэл өөр байгаль орчны яам яах юм бэ? Гол үндсэн чиглэл нь юу гэхээр ерөөсөө байгаль орчны аюулгүй байдал, хүрээлэн байгаа орчны аюулгүй байдал. Тэрний нэгэн хэсэг нь өнөөдөр аюултай хог аюул байгаль орчинд аюулгүй импорт экспорт үйл ажиллагаа гэдэг орж ирж байна. Гэтэл тэр цаадаас бид нар хайхад хэцүү. Тэгвэл энэ гадаад худалдааны мэдээллийн цагаас орох боломжтой. Гайлын байгууллагын сайдаас хайхад илүү хялбар. Яагаад гэвэл гайлын гол үүрэг нь гадаад худалдааны үйл ажиллагааг чанар тавих. Ингээд ороод ирдэг. За тэгвэл хэвлэл нийтлэлийн дараагийнх нь лавлах зэг. Энэ дээр яг үхээр гадаад худалдаанд өнөөдөр янз бүрийн мэдлэг боловсролтой хүмүүс оролцож байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар лавлах цагаас ороод ирээд энийг авах юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар нэг зээхэн үед санжина сайхан бэлэг хайдын ерхий сайд байж хахад сайхан бэлэг ерхий сайд байж хахад ерхий сайдын үед бид нар дүнжин гарал дээрээс нэг тийг үүсгэхэд авчирчаад тэнд гайлмаад гэж мэрэгчлээ шуулсан. Хин ч үчиг эндээс мэдээлэл авахгүй байсан. Тэгэхээр бид нар лавлах цагийг хаана байрлуулах гэсэн зарц үржихээ тооцоод Улаанбаатар хотын нэг давхар гайлын байгууллага өмөр зам дээр илүү үр дүнтэй. Дамууд бомб дээр Сүхбаатар бомб гэхдээ алтан бүлэг дээр тавьбал илүү үр дүнтэй гэдэг юм уу. Ингээд бид нар энийг нэгэн дөрөв ингээд лавлах цэгүүдээр байршуулсан. Тэр лавлах цэг дээр яг ухаараа бид нар ингээд одоо нэг ногоо ирээ ягаан гэхгүй бид нар стандартаар гаргав. Яг л энэ ногоо өнгийг харахад бид нар өнөөдөр лавлах цэг байна. Гадаад худалдааны лавлах цэг байна гэдэг энэ стандартаар бид хэдүүлээ бас энэ контентийнхаа өрөөд хэдүүлээ бас энийг хийж хэрэгтэй. Тэнгүүд тэн дээр яг ухаараа гайлын хүнс өнөө мэрэгжлийн эс өнөө хамаагүй тэр лавлах цэгээс гарлуулсан гэрчлэгээ тэр хэнийг төлөөлж байна? Худалдаа ажуулын тайсан. За тэгвэл импортын мэдээлэл хэнийг төлөөлж байна? Хилийн мэрэгжлийн эстэй алга. За тэгвэл гайлын мэдүүлэл хэнийг төлөөлж байна? Гайл. Энийг дамжуулж авах эсвэл тэднийг өгөх тийм боломжоор хаах хэрэгтэй. Тэгээ энийг харах гадаад худалдаа маань гэж харж байгаа хэрэгтэй. За тэгвэл өнөөдөр нэгийн дөрвөд хэлцээрэн даахаар энэ дээр мэдээлэл гэсэн заалт байдаг. Хэвлэл нийтлэх гэдэг дотор нэгийн нэг нь хэвлэл нийтлэх, нэгийн хоёр нь сахимаар, нэгийн гурав нь лавлах цэг, нэгийн дөрөв нь мэдээлэл гэдэг ороод ирж байна. Мэдээлэл гэдэг нь яг үхээр дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөнгөлчлөх одоо facility буюу нөгөө худалдааны байгууллагын худалдаа хөнгөлөх хорооны тэр сайт дээр бид нар яг үхээр энэ Монгол улсад хэвлэл нийтлэх байгаа мэдээллийг хаанаас авах вэ? Монгол улсад цахимаар хаанаас авах вэ? Лавлах цэг нь хаана байдаг юм бэ? Ямар хэлээр өгдөг юм бэ гэсэн энэ мэдээллүүдийг одоо Монгол улсын худалдаа хөнгөлөх үндэсний хороо
1-4-өөр явуулах хэрэгтэй байна. Энэ дээр нэмэгдээд юу ордгоо гэхээр нэг цонхны үйлчлэгээ нэвтрүүлснэ үү? Зайлын зуршигчийн үйл ажиллагаа яаж явагдгийг, зайлын хамтын ажиллагаа яаж явагдгийг гэдэг энэ боломжуудыг энэ дээр гаргаж өгсөн байна. Тэгэхээр нөгөө Монгол улсад гадаад худалдаа эрхлэх гэж байгаа гадны хөрөнгө оруулагч, гадны компани, эсвэл манай Монголын компани өөр улсыг сонирхоход тэндээс орох боломжтой. Тэгээд хэвлэл нийтлэх гэдэг дотор энэ дөрвөн агуулга агуулгаж байна. Тэгэхээр ерөөсөө худалдаа хөгжих бүхий л хэмжээнд гаргаж өгсөн. Гэхдээ энэ нэгнүүдийн цаанд маш их нюанс байдаг. Тухайлбал шинжилгээний журам. Шинжилгээний журам дээр тэгэхэд хэрвээ тухайн барааны импорт экспорттой холбоотойгоор энэ төрийн байгууллагуудын лабораторийн шинжилгээний журмыг та хүлээн зөвшөөрөхгүй бол өөр лаборатори шинжлэх боломжийг энэ төрийн байгууллага хандаараа. Тэгэхээр шинжилгээнийх нь дүүр гараад ирсний дараагаар тэрийг харгалзан үзүүл зохино гэсэн асуудал энэ дээр байна. Тэгэхээр гайлын байгууллага яах вэ гэхээр бидний шинжилгээг та хүлээн зөвшөөрөхгүй бол энэ эзэмшсэн лабораторид очиороо гэж захиалгыг тавьж өгсөн. Тэр нь гараад ирсний дараа өөрийнхөө шинжилгээтэй харьцуулах хэрэгтэй гэдэг ч юм уу. Ийм процесс. Сайн 6-3 дээр торгуул шийдгэлтэй. Юу гэж байна гэхээр хэрвээ одоо ерөөсө байгаа үйл ажиллагаанд л зохицсон тийм торгуул шийтгэл оногдуул гэж байна. Тэгээд ингээд оногдуулахдаа яах вэ гэхээр одоо жишээлбэл хөнгөний хүндэт гэдэг ч юм уу шал өөр байдлаар ингэж одоо нэг юм одоо ямар нэгэн байдлаар ашиг сонлын зөрчилтөөр торгуулийг их байлгах ч юм уу эсвэл хөнгөн эмийг хүнд гэдэг хүндийг хөнгөн гэж байж болохгүй. Ерөөсөө ямар ч одоо зөрчсөн байна тэнд нь таарсан шийдгэлийг оногдуул гэж байна. За бас нэг заалт байгаа энэ дээр. Юу гарч ирсэн гэхээр хэрвээ тухайн харилцагч өөрөө буруу зүйл хийснээр мэдээд хүрээд ирэх юм бол яг л дахин миний хэлээд байгаа жилдээ нэг 21 мянган хүн энэ гайлын харилцаанд орж байна. Зочдыг үл тооцоод 21 хүн яг гадаад худалдаагаар бараа импортлж байна гэсэн үг. Экспортлохоор бүр бага. Тэр тоог би бас яг харж байгаа та бүхэн дараа нь хэлж өгнө. Тэгэхээр энэ 21 мянган хүн л одоо энэ гайлын үйл ажиллагааг мэдж байна да. Тэгэхээр магадгүй нөгөө шинээр орж ирж байгаа 21 мянган нэгдэх хүн яаж ирэх гэхээр нөгөөдхөө мэдхгүйгээсээ болоод тухайлбал онгоцоор орж ирэхдээ нэг та бүхэн нэг том одоо юу гэдгийг сайн камер аваад ороод ирэхдээ нөгөөдхөө мэдүүлэг ороод ирэв. Нөгөө камер маань 10 сая төгрөгийн үнэтэй байлаа. Гэтэл хүүе би мэдүүлэх хэрэгтэй байсан байж тээ. Тэгээд би ягаад энийг мэдүүлэг ороод манай дарга ингээд ороод ирэхдээ энэ цүнхэндээ ингээд ороод ирсэн. Тэгээд онгоцоор ингээд ороод ирэхдээ шууд ингээд ороод ирэв гэсэн тохиолдолд нөгөө хүн маань яаж сайн дураараа мэдүүлж би мэдүүлэх хэрэгтэй гэж ороод ирсэн. Тэгвэл энэ хүнийг нөгөө мэдүүлэгөө тохиолдолд одоо ямар торгуул оногдуулах вэ? Энийг харгалзан үзүүлэх гэж байна. Үнийн дүнгээр шалтгаалаад нэг удаа анхааруул гэдэг ч юм уу янз бүрийн байдал байна. Гэтэл өнөөдөр манай нөгөө л одоо юу дагуулад байгаа юу гэдгүүлээ нөгөө шүүмж дагуулад байгаа зөрчлийн хуулиар энэ ч байхгүй. Тэгэхээр энэ дээр энэ 6-гийн 3 бид нар энэ жил явуулж чадахгүй. Тэгэхээр бид нар үндэсний хороондоо тавиад энийг яах ёстой юм бэ гэж хэдүүлээ та бүхэн тэр заалтыг өгье. Тэгэхээр тэр заалтыг бид нэр тэр эрх бүхий одоо яамдаас нь асуу хэдүүлээ. Тэгээд энэ худалдаа эрхлэгчнийхаа бид нар боломжийг гаргаж ирье гэдэг асуудал. За ингээд дараа нь яг хөөр 2021 бол бидний хувьд нэлээд ийм асуухан заалтууд одоо хэвлэл нийтлэх нь нөгөө нэг гэдэг ярьжсэн тийм хэвлэл нийтлэх нь байж байна. Энэ болохоор интернетээр дамжуул авах боломжтой мэдээлэл тэгэд ингээд ороод ирж байна. Тэгээд энэ дээр юу гэхээр нэг зүйлийг хэлмээр л та манай улс нөгөө худалдааны яамгүй учраас өнөөдөр хөнгөн үйлдвэрийн бодлого хүзээж буй яамн дээр хүнд үйлдвэрийн бодлого уул уурхай соёлын яам дээр гадаад худалдааны бодлого гадаад харилцааны яам дээр явдаг. За энэ дээр ингээд гадаад харилцааны яам дээр явахад тэдний хамгийн түрүүний тэргүүлэх чиглэл нь болохоор юу байдаг? Нөгөө дипломат харилцаа тийм ээ гадаад харилцаа. Гэтэл яаж юм гэхээр нөгөө яамдууд маань өөр их ашгаар энэ гадаад худалдааны бодлого авах гээд ингээд байснасаа болоод одоо бид нэр 2016 онд мэдээлэл хөргүүлэхдээ яасан гэхээр 1-4 гэдэг заалтыг ээд оруулсан гэж нөгөө мэдээллийг. Тэгсэн чинь дэлхийн худалдааны байгууллагын одоо худалдаа хөгжлийн ажлын хэсгийн хурал дээр юу яригдсан гэхээр энэ Монгол улс чинь ямар сони юм аа. Юмаа хийвч чаддгүй. Интернетээр дамжуулж болдоггүй. Тэр нь завлах цэг байхгүй гэж энэ ид чи яагаад ингэж юугаар мэдэгдэх гээд байгаа юм бэ гэд бүр тийм жишээнд орсон гэх юм. Тэгэхээр энийг би зүгээр тэр энэ дээр юу гэж юм гэхээр бид нар хүмүүсээ бэлдэхгүй бол нэг л сайхан хууль байдаг. Хуулийн хүмүүсээ бэлдэхгүй бол энийг бид нар одоо ойлгож чадахгүй. Хэдүүлээ 25 август дараа нь бүр үргэлжилтэл энийг хэдүүлээ
ингээд ягштал ингээд яриад бай. Тэгэх бол энэ маань юм боломж бүрдэх юм аа. За ингээд 25 он гэхэд бид нар яг үхээр нэг цонхны системийг нэвтрүүлсэн байх хамгийн сүүлийн зал. За би нэг буруу хараагүй бол нэг удаа нэг урсдаг дард дээр ингээд харж ирсэн чинь та бүхэн санаж нэг цонх гэж ингээд яриад одоо YouTube дээр урьдчилгаа Монгол улс нэг цонхны нэвтрүүлсэн ингээд 2006 онд төлөө Дэлхийн банкны нөгөө doing business дээр ороод бид нар чинь бүр нэлээд дээгүүр 153-д ороод бид их тийм гээгүүлсэн. Тэгсэн чинь яасан гэхээр нөгөө Дэлхийн банк групп яасан гэхээр нөгөө doing business-ээ өөрчлөлт оруулаад хил тамны хөлтэй хөөсөлтөө өөрчлөлт манай нэг томоох юм эрх бүхий одоо том одоо улс төрийн тийм карьер хөөс нэг хүн телевизээр яаж яах юм бэ ингээ харж ялаа бас нэг хурал дээр ингээ харж байгаа. Юу гэж ярьсан гэхээр бид тэр 2016 онд одоо бид нар 143-т орсон байна шүү дээ. 2016 онд тэр шалгуурыг өөрчлөөд тэгээд бид нар 90-т орсон. Тэгсэн чинь одоо бид нар 143-д ороод хурцаа. Бүр ингээд хоошлоод байгаа бид хэд. Тэгээд тэн дээр яасан гэхээр ер нь энэ хөгжиж байгаа орнуудын газар зүйн байрлалаас болоод энэ чиглэлийн зардыг бид нэр энэ хил тамны худалдааг үзүүлэлтэд оруулахаа болио. Яг л хил дээрээ юу хийдэг юм бэ? Хилдээ бичвэрс яадгийг, хил дээрээ яадгийг гэдгээр л оруулаагээд тэр одоо чиглэлийн тээврийн зардыг ингээд хатсан байдаг. Тэгээд шалгуур үзүүлэлтийг өөр болгосон. Энэгээр яриг гэвэл хэдүүлээ дараа нь бас нэг тодорхой сэдвээр яг энэ яаж өөрчлөлт би бас ярьж болно. Тэгсэн чинь юу гэсэн гэхээр Монгол улс 90-т орсон урд хожид байгаагүйрээ төрүүлсэн гэж ярьдаг да. Тэр нь зүгээр л нөгөө шалгуур үзүүлэлт өөрчлөлт. За яг түүнтэй нэг цохны систем. Маш их хөрөнгө оруулалт орж ирсэн байдаг. Одоо бараг хэдэн зуун сая орж ирсэн гэвэл та бүхэн санаж байгаа бол энэ чинь засгийн газрын нэг бүхэл бүтэн хороо. За тэгээд дээр нь нэмэгдээд энэ юу орж ирсэн гэхээр нэг ийм асуудал байдаг. Нэг одоо ажлын хэсэг байгуулаад тэр нь манай дээр байгаад энэгээр гадаад яваагүй. Нөгөө гүржрээ үрч явсан. Гадаад яваагүй юм үрч байхгүй. Тэгээ энэ Монгол улс нэвтрүүлсэн ингээд явдаг. Өнөөдөр юу ч байхгүй. Нэг цогны систем гэдэг одоо бид нэр ингээд нэг цогны энэ пакэжийг бид нэр орчуулад явж байна. Бидний хэдний хөл таранта яриад бас энэ одоо хийсэн юмнуудыг хянаад ингээд явж байна. Эндээс бид нар юу гарч ирсэн гэхээр нэг цог гэдэг бол ерөөсөө ингэж байна. Нэг цогны бүр нэгдсэн юм unified одоо тийм хэлбэршүүлсэн стандарт гэж ерөөсөө алга. Яг тэгвэл нэг цогыг янз бүрээр нэвтрүүлсэн байна гэж байна. Нэг цогны системийг нэвтрүүлэхэд хамгийн хэцүү нь одоо энэ дээр coordinated border management буюу нэгдсэн зохицуулалттай хилийн менежмент. За нэг цэгээр дамжуулан оруулах үйлчлэгээ гэж байна. Тэгэхээр хэдүүлээ хамгийн анх ярьжсэн эрүүл мэндийн яамны эмийн жишээн дээр орчих. Жишээлбэл тэр маань хамгийн түрүүнд яг үхээр шууд гадаад худалдааны бараагаа оруулахаас өмнө зах зээлийн судалгаагаа хийгээд нөгөөдхөө эмийн бүртгэл хийх гэж эхэлсэн шүү дээ. Ийм оруулах гэдэг. Тэр үед яг үхээр нөгөө гадаад худалдааны гэрээнийхээ урьдчилсан байдлаа Оросын холбооноос ч юм уу, Германаас ч юм уу, Хятадаас ч юм уу гэдэг гэрээ маань яг л нөгөө байгууллагууд тэн дээр яг үхээр лиценз нь орж ирнэ, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрөл нь орж ирнэ, санхүүгийн мэдээлэл орж ирнэ гэдэг нөгөө баах мэдээлүүд байж байгаа. Ингээд нөгөө манай төрийн байгууллагууд үнэхээр хэцүү. Яг л бид нар өнөөдөр нөгөө аж ахуйн нэгжийн гэрчлэгийг аваад тэн дээр гадаад худалдаа эрхэлдэг гэсэн үг байсан ч гэдэг юм уу. Саяхан та нар хардаа нөгөө ковидын үеэр тэр архангаас Улаанбаатар улс руу орж ирэхэд юу шаардсан бэ гэсэн чинь 11 бичвэрээс андаш нь. Яг л тэрнээс илүү их 20-30 ингээд банкны чи баталгаа юу вэ? Санхүүд нь чи ямар ингээд тэрийг нөгөө л эрүүл мэндийн яам, дахиад тэр нийслэлийн эрүүл мэндийн газар, гайлын ерөнхий газар, стандартын газар, хөлийн мэргэжлийн хяналт гэдэг бүгдээр ингээд хандаад өгдөг. Тэгвэл яг үхээр нэг цонхоор гэдэг нь хамгийн түрүү эрүүл мэндийн яам ахсад тэрийг өглөө. Тэр яг үхээр дараагийн байгууллагад дахимаар шилж мэйлэр өнө юугээр нэ хамаагүй. Тийм учраас дэлхийн нийтийн хэмжээнд яг ингээд тодорхойлсон зүйл байхгүй нөөбийн худалдаа одоо юуны нэгдсэн үндэсний байгууллага худалдаа тээврийн зөвлөмж 33 дээр юу гэж заасан байх вэ гэхээр нэг цогны unified system байхгүй. Ер нь бол нэг л цэгээр орвол тэрний тань энэ олон цэг байгаа ч гэсэн эдгээр буцаагаад нэг л цэгээр мэдээлэл өгсөн. Тэгэхээр бид яг үхээр энэ худалдаагч хүлээгээл сууж байна. Эрүүл мэндийн яам очлоо, нийслэлийн эрүүл мэндийн газар орлоо, стандарт орлоо, хөлийн мэргэжлийн орлоо, гайлтар орлоо бүгдээр мэдээлүүд нь авсан. Харин буцаагаад респонс өгсөн яг үхээр эдний мэдээллийг нэгтгэж өгдөг. Тэгэхээр тэр хүн яг үгээр мэдээж гарсан байна, зөвшөөрөл гарсан байна, ингэсэн байна гэж хараа сууж байна. Өөрөөр хэлбэл энийг өчтөр би ингээд энийг харж их гоёор оруулж ирсэн байсан. Онлайн шоп гэж юм тийм ээ, захин худалдаа. Тэгвэл захин худалдаагаар бид нар Amazon авахын тулд Amazon-ы цаана юу явж ийм гэхээр тээврийн байгууллага орж ийн, банкны байгууллага орж ийн,
импортын байгууллага орж ирж байна, экспортын байгууллага орж ирж байна. Тэгэхээр тэр болгоныг хийсэн маань нэг цог гэсэн. Ерөөсөө нэг цог гэдэг маань. Тэгэхээр энийг өндөр хөгжилтэй оронд хэрэгжүүлэхэд маш их хэцүү байдаг юм. Яг л тэн дээр бомбын менежмент, гадаад тулдааны бүх үйл ажиллагаанууд нь ингээд нөгөө галийн дагуулгууд бүгдээ энэ дээр нэг системд орсон байдаг. Энийг хоорондоо уйлуулахад хэцүү. Тэнгүүд энийг яг үхээр нөгөө нэг цогны стандарттай харилцан бие биентэйгээ холбогдох чадвар гэж юм. Тэгэхээр бид нар ингэдэг штэ. Зуумаар холбогдохын тулд камертай бай, тийм байгаад хамгийн тийм жижиг одоо шаардлагуудыг тавьж өгдөг. Тэгэхгүй болохоор бид нар маш өндөр одоо хамгийн сүүлийн гайлын шаардлагыг тавьчихаар нөгөө энэ байгууллагууд маань байхгүй. Тэгвэл interoperability буюу харилцан холбогдох ийм технологийн чадвар гэдэг бид нар хийх хэрэгтэй. Тэгээд энэгээр холбогдсон. Ингээд бид нар нэг цонх ингэж бүтгэх юмаа гэдэг дээр энэ дээр гарч ирсэн. За ингээд Монгол улсын сайхан засгийн газрын шөнийн энэ зураг их гоё харагдаж байна. За бид нар 11 сарын 28-нд ратификейшн дэйгээ 22 бид нэгдээ орсон 28 бид мэдээлэл өгүүлсэн. Тэгээд бид нэр энэ дээр болохоор яах вэхээр өнөөдөр бид 26.5% байгаа. За одоо бид ийшээ л явах хэрэгтэй. Өөрөөр би английн одоо энэ чинь 2 англи орсон. Би английн 9 зал 2021 онд 33% хэрэгжүүлсэн багсаа. Ингээд нийлэх юм бол энэ нь 60%. За ингээд хамгийн сүүлд нэгдээд чи англи гэдэг ингээд ороод ирэхэд бид нар энэ 25% энд бид нэг цагаан нэвтрүүлээд Монгол улс 100%-д ингээ харагдсан. За энэ дээр яг үгээр 1.4 гэдэг нөгөө мэдээлэл хэмжээ чинь transparency notification status буюу энэ дээр ил тод байдлын мэдээлэл гэж байна. 1.4. За танд тэгэхээр энэ алгыг одоо л олгосон байгаа л энэ хуучин дургууч дараа. За тэгээд энэ дээр яг үгээр 1.4 дээр бид нар энэ мэдээлэл гэдэг дээр нөгөө цаасаар хаанаас авах уу, тахимаар хаанаас авах уу, давлах зэгцээ хаа байна гэдгээр худлаа хөнгөлөх үндэсний хороо буюу гадаад харилцааны сайдаар ахлуулсан энэ хороо энэ дээр явна. Гэтэл энэ жил бид нар корона гэдэг юмаа бэлдсэн боловч одоо энэ жил боцох хурлаагүй. Ийм л байдлаар бид ажиллаж байна. Тийм учраас худалдааны үйл ажиллагааг зохицуулах нэгдсэн төрийн засгийн байгууллага хэрэгтэй гэж байгаа юм гэж. Тэгээд шүүмжлэн гэж бичээрээ зүгээр би ерөөсөө ийм л байна гэдгийг хэлж байгаа. За дараа нь 14-ийн 3 гэж юм тийм ээ. Энэ нэг цохны систем нэвтрүүлсэн үгүй юу? Нэвтрүүлсэн бол хэдэн арга хэмжээ нэвтрүүлсэн гэдэг маань энэ дээр байдаг. Дараа нь 12-ийн 2 гэж юм. Гайлийн хамтаа ажиллаа. Гайлийн холбоотой үйл ажиллагаа хинтээ авчиж явах үхээр нэг улс орны гайлын хоорондоо мэдээлэл авна. За энэ 16-гийн 2 гайлийн зурлагчийн үйл ажиллагаа. Өөрөлдөө гайлийн зурлагчийг та нар заавал одоо яаж явуулдаг юм бэ? Гайлийн зурлагчтай зөвхөн дамжуулах хэрэгтэй мó? Эсвэл байх хэрэггүй. Энэ дөрөв маань эд бат дээр ингээ орчих. За ингээд ийм байдлаар ингээд бидний үүрэг амлагт ингээд дэлхийд харагдах нэ. За хутаа явсан ба. Ахаар хадгалсан баярлалаа. Тэгээд өөр одоо ийм хилэлцээр гарын авлага баримтуудаар та бүхнийг хангахад хэлэн гэдгээ хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр цэнзурын шинжээч маань үнэхээр одоо бидний хэлгээр креатив гэдэг энд бас дандаа креатив хүмүүсүүд цугларсан байгаа. Олон жил бас энийг судалсан хүний хувьд ялцчгүй одоо бидний олж хараагүй бас олж харсан ч гэсэн хялбаршуулж хэлж чадахгүй ийм одоо чухал одоо мэдээллүүдийг олж авлаа. Миний хувьд бол маш их одоо олцтой ийм сайхан өглөө болж байна. Одоо энэ дээр бас 3 сар ажилласан хэрнээсээ л одоо эргэлзэжсэн, төөрөгдөжсэн олон мэдээллүүдийг эндээс олж авлаа. Цэнзурын шинжээч танд маш их баярлалаа. Та бас биднэрт энэ презентац өгөөрэй би хүмүүстэй бас түгээлтийг хий. Энэ бол аюу их чухал. Тэр болгонд бас хэдийгээр интернетээр мэдээллүүдээр ирж хайгаад чи юм олдоггүй. Би бол одоо сая энэ компанид ажиллаж хийгээд таны 2 номыг уншсан, багштайгаа бичсэн. Тэгээ их өөрөө бас их тийм баг энэ чиглэлээрээ сэтгүүлчээс илүү одоо бас мэдрэмжтэй их тийм хялбаршуулж хөвчдөг юм байлээ. Тийм болохоор ер нь өнөөдрийн манай уулзалтанд оролцож байгаа бүх сэтгүүлч контент бүтээгч нартай би бас хамтран ажиллаж байгаа байгууллагуудаасаа яг энэ чиглэлийг хялбаршуулсан мэдээлэл бүхий ном, гарын авлага, сургалтын ийм контент бүтээхэд шаардлагатай материалуудыг авчвал та бүхэнд одоо хүргэнэ. Тий нэгээр одоо бид нар уулзахад гайгүй. Хоёрдугаарт нь тэгээд ерөөсөө саяын презентацаас харж байгаа зүгээр бид нар 90 бэлэг хэрэгтэй юм байна цэнзурын шинжээч тий. Ер нь одоо 2020-с 21 онд бид нар яг юун дээр тэр 33.2%-ийг авчрахын тулд бид нар энэ контент бүтээгчид яг аль чиглэл рүүгээ одоо таны сая хэлсэнчлэн хэвлэл нийтлэх рүүгээ явах уу, портал руугаа явах уу, эренбэлж өгөхгүй болоод энэ олон асуудлыг бол ялангуяа дөнгөж анх сонсож байгаа манай контент бүтээгчдэрт бас
бас их тийм танил биш байгаах. Миний хувьд бол мэдээж одоо бас арай танил байна. Тэгэхээр зэрэг эренблээд алин дээр илүү чухал бид нар акцент өгөх вэ? Төр засаг тал руугаа илүү өгөх юм уу? Энгийн жирийн зорчигч буюу одоо үйлчлүүлэгч рүүгээ чиглэх юм уу? Жижиг дунд үйлдвэрлэл рүүгээ чиглүүлэх юм уу? Гайлын хяналтын тэр бүрдүүлэлтээр рүү илүү гэх юм уу гэд энэ асуудал руугаа эренблээд алинд нь илүү контентоор дамжуулах вэ? Дамжуулж одоо бид нар бодлогын хувьд бас мессеж хүргэх вэ гэдэг дээр бид нар бас энэ дээр нэгдсэн шийдэлд хүрж энэ дээрээ бас их оновчтой эхнээсээ эхлэх хэрэгтэй. Яагаад гэвэл одоо бид нар заавал өмнөх 4 жилд алдсан алдаануудыг давтаадах шаардлагагүй учраас л контент гэдэг бол хүний оюун санаанд маш хүчтэй хүрдэг учраас олон талын платформдор олон янзын мулти контентуудыг бүтээдэг юм бүтээлч одоо контент бүтээгчид бид нар дээр ирсэн байгаа. Тэгэхээр хамтарч ажиллах юм одоо санаачлагад нэгдсэн байгаа учраас энийгээрээ дамжуулж бид нар бас нэлээд тийм контентоор хүчтэй одоо нөлөөллийн ажлуудыг их бодлоготойгоор хийвэл бас бидний энэ 33.2%-ийг биелүүлэхэд дэлхийн худалдааны байгууллагын өмнөхлээс үүргээ биелүүлэхэд бид нарт тус тийм болох нь дамжихгүй юм аа гэж бодож байна. Ойлгомжтой тэгэхээр би хараа яг танихтай яг энэ 11 дугаар слайд дээр би анхаарлаа хандуулаад та хэд рүү зүгээр ингээд хавдуулж энэ жил бидний анхаарал хандуулах зүйл 20 оны юм. Харагдаж байна уу? Харагдаж байна. Хяналт шалгалтыг чангадах талаар мэдээлэл хөргүүлэх, шинжилгээний журам, 6-гийн 3 торгол шийтгэлийн тухай журам, цахим төргөн муудаг бараа, импортын бараа гайлын хяналтын дор тээвэрлэх, 10-ийн 5 нь ажилтны өмнөх шалгалт, 10-ийн 6 гайлын зуучлагч ашиглах, 12 дугаар зүр гайлын хамтын ажиллагаа гэсэн ийм үндсэн юу бол 2020 онд бид нар анхаарлаа илүү хандуулж ажиллах шаардлагатай байгаа юм байна тийм ээ. За энэ хамгийн хэцүү нь одоо энэ байгаа нөгөө саяны торгуулыг ярьсан тийм ээ. Ихтэй болцоогоо тэрний нэг заасан. Хэрвээ өнөөдөр магадгүй ингээд гайдаар ч юм уу эсвэл одоо мэрэгжлийн хяналтаар орж ирээд би өөрөө мэдүүлсэн шүү дээ. Би хавтаа гаргасан өөрөө мэдүүлсэн. Тэгээд энэ дотор яагаад та нар ингээд ялгаатай торгуул шийтгэл оногдуулахгүй би өөрөө мэдээд байхад ингээд ижил байгаа юм байна гэдгээр яриад ороод яг ингээд хэлцээрээ бариад ороод ирэх юм бол яг уу гэхээр нөгөөдөл маань нэг ийм асуудал байдаг. Өнөөдөр бараагаа л авч ивэл болоо гэж нөгөө хүмүүс маань байн харьцахгүй учраас ингээд худлаач маань орхиод явчихдаг. Тэр нөгөө төрийн байгууллагуудыг нөгөө хүмүүсийн эрхийг эзлүүлэх боломж олгохгүй. Яг энэ дээр. Хэрвээ өнөөдөр нэг гадны компани орж ирээд би ингээд гадны хөрөнгө оруулагч юм ингэж яж байгаа. Бид нар ингэж яхад яагаад намайг торгох байна? Ялгаатай торгуулах ёстой. Энэ хэлцээрийн даал шинэ Монгол ус нэгдээ орсон гэхээр бид нар яах ёстой вэ гэдэг. Тэгвэл үндсэн хуулиараа нөгөө хэрвээ үндэсний хууль тогтоомжийг тусгаагүй бол Монгол улс нь нөгөө 100 соёлхон батлсан олон улсын гэрээ хэлтэрийн заалтыг мөрдөн гэх юм бол тэгээд бид нар нөгөө торгуул нь 2 сая төгрөг байлаа гэж бодоход нөгөө нэгжээрээ бид нар хэдэн төгрөг оргох гэж бид нар журам байхгүй. Гэтэл энэний цаана засгийн үр дагавар байгаа. Орж ирсэн болгон нөгөөдгөө баригдчихад тэгэнгүүтээ баригдаагүй ч юм уу өөрөө нэг баригдах магадaltaй гэдгийг мэдэнгүүтээ сайн дураараа штэ гэдэг үйл явах. Тэгээ энэ тохиолдолд яг үхээр сайн дураараа гэдэг дээр юу оруулах вэ гэдгээ бас ингээд нөгөө онц хүнд ноцтой гэл энгийн гэдгшээ бид нар бас ийм шалгуур журамд гаргахаас өөр аргагүй. Яг л өнөөдөр одоо $200,000 барааг мэдүүлээгүй байж энийг сайн дураараа мэдсэн та нар хараагүй гэд ингээд ороод ирэх юм бол энэ цаана аагаар орж ирсэн, яагаад орж ирсэн, юу багс ингээд маш олон процессүүд байж байна. Тэгэхээр энэ дээр яалчгүй нэг тийм журам хэрэгтэй байгаа. Bolderna has a question, Sande, for you, I think. Bolderna, please. За манайхан асуулт байвал тодруулах зүйл байна уу? Контент бүтээгчдийн зүгээс. Бид нар ерөнхийдөө бас сенсорын шинжээчтэй та бүхэн холбож бас контент бүтээж авах явцад асууч тодруулах зүйл байвал бид нар таны мэдээллийг өгч болох уу сенсорын шинжээч? За тэгээ баярлалаа. Okay, Horia. Bolderna has a question for Sande. Bolderna, please. Can you please? Yeah. Миний зүгээс саяны асуусан асуулт дээр нэг хариулт хэлмээр байна. Энэ юу вэ гэхээр контентийг бүтээхдээ яг аль чиглэл рүү нэ хийвэл илүү тохиромжтой вэ гэж юм л да. За миний хувьд контент бүтээдэг хүний хувьд хамгийн түрүүнд жижиг дунд үйлдвэрлэлийнхэн рүү өөрсдөн рүү бүтээгч рүү өөрсдөө нь ханд контент илүүтэйгээр түгээх нь биднэрт
нэн төрөний асуудал гэж бодож байна. Яагаад вэ гэхээр одоо энэ 20 цэртэй энэ үед дотоодын үйлдвэрлэгчид, бүтээгчид хоорондоо нэгдсэн системээр хамтран ажиллах, цаашлаад өвчин зовлон гайгүй болмогц манай аялал жуулчлал бөгөөд гадагшаа гарах зах зээлийн урсгал бол маш өндөр хувиар өсөж байгаа. Тэгэхээр энэ зүйл рүүгээ наан нэгдэж бүтээж хамтдаа хийх тал руугаа контент хандуулвал илүү оновчтой байх гэж бодож байна шат дарааллын хувьд. Англиар ярих шаардлагатай орчуулж байгаа юу? Энд орчуулж байгаа. Баярлалаа. Бичгээр шүү орчуулж байгаа. За. Ийм санал бодолтой байна миний зүгээс. Тэгээд энэ хүү одоо арга хэмжээг зохион байгуулж байгаа хүмүүст бас аль бие ёсоор талархал илэрхийлье. Сайхан хүмүүст хэрэгтэй мэдээлэл маш дутагдсан тийм орон зайг нөхөж гарч ирж их шиг байна. Ер нь бол Маш баярлалаа. за. Okay, so I take over, right, from on. Okay, thank you very much, Tsende. May I ask a question before you go? It's, can you share the presentation to the participants? Yes, Презентация I will таныг send шеэрлж байгаа гэж. Таашаа байлгаж байгаа. It is possible, right? Okay, the 2020, yeah. Yes, the presentation. If you send me the link, I'm going to share it with everybody. Okay, I will send you the general information about the trade facilitation, also what we can do for the 2020. Okay, that's I will send you because it's sharing. It's difficult. Then I can send you by email. you send it by email, and we are going to upload it on our website, Okay. and I'm going to distribute it to everybody. Okay. Okay. Idabol, can you please translate? Одоо юугаар нь презентацийг нь хэн рүү имэйлээр явуулангууд тэгээд тийм юун дээр веб пост дээр тавиад тэгээд энэ оролцогч бүх хүмүүст нь бас мэйлээр явуулчих гэдэг чинь. Okay. So, good morning, everybody, and thank you very much for showing up to our very short training, but very concisive. За тэгээд бүгдэнд нь өглөөний мэнд хүргье. Манай маш богинохон боловч нэлээд их мэдээлэл агуулсан энэ сургалтад хамрагдж байгаад маш их баярлалаа. Thank you again to Tsende, which I could say that if we have a Miss TFA in Mongolia, she should be the crown holder because Tsende has been involved in the TFA since the beginning, and she's really a supporter of this. За тэгээд Tsendedээ бас маш их баярлалаа. Энэхүү арга хэмжээг зохион байгуулахад анхнаас нь дэмжиж оролцож байсан. Тэгээд маш их хүчин чармайлт гаргасанд баярлалаа. So I will get directly into my presentation. За би шууд өөрийнхөө презентац руу оръё. Okay, so here it is. Audience tools, continue recent. Okay, so basically my session today, it's about how to turn an abstract idea into content that audience wants to consume. За тэгээд өнөөдөр миний тавих хэлтгэл бол одоо абстракт санааг хүмүүсийн үзэгчдийн одоо хүртэл болгох үст тийм контент болгож хийх талаар юм аа. So basically what we have here, we have this trade facilitation agreement, which is something, that is not so tangible, right? So how it's a clear example on how we can turn it in stories. За тэгээд бидний өнөөдөр суралцж байгаа тэр худалдааны тэр дүрм журам бол маш тийм абстракт концептийн одоо хамгийн маш том жишээ юм аа. So I think we are going to skip the introductions. I will go straight into the presentation. За тэгээ эхлээд удирдлагаа хийгээд дараа нь презентацийн руу орно. Just a little bit about myself. I have been over 25 years in media. I have experience in content production, management and marketing and sales, technology. За тэгээ өөрийнхөө талаар хэсэг тодорхой зүйлсийг хэлье. Би бол өөрөө 25 гаруй жил телевиз, радио болон тэр контент бүтээгт оролцсон. Тэгээ контент бүтээх, менежмент хийх, маркетинг болон худалдаа
технологи болон инновацийн ажиллагаанд оролцож байсан. I am currently the head of the board of the Mongolian Public Media Content Foundation. Би тэгээд Монголын одоо контент одоо яны бүтээгчдийн холбооны одоо тэргүй юм. Уучлаарай, интернет тодруулахын манай байгууллагын нэрийг буруу хэллээ. Монголын олон нийтийн медиа контент сангийн өдөржингүүдийн дараа тий хоёрдугаарт нийтрээ уучлаарай нөгөө худалдаа хөнгөвчлөх хэлэлцэр гэж яваарай. Худалдааны дүрм журам гэж битгий яваарай. TPM which means is okay, thank you. Okay, so basically if you see this QR code and if you see this link, if you have any questions, you may come in and ask, and these questions will be fed inside here, right? So, feel free to ask questions anytime, and I will try to answer them, right? So just follow that link and type in the question there. За тэгээд миний одоо юу ярьж ах үед асуух зүйл байвал шууд асуугаарай. Okay. So, do you have any questions now? Одоо асуулт байна уу? Уучлаарай, цэндгийн цэнцрэн шинжээчийн okay. Someone's microphone on, right? Yes. Okay. Now we are going on. Okay, so let's get straight into the session. So, how do you turn content into? Okay, I think it was bolder than now. Okay, now we are. Okay. So, how do we turn content into abstract, into what the audience wants to consume? So, firstly, what we have to know about our audience, and if you know your audience, everything will follow. So, what we have here in Mongolia, right? We have Arjuna on the left, and we have Badbold on the right. So тэгээд контенттэй абстракт санааг яаж контент болгох вэ гэхээр хамгийн анх эхлээд бол хинт зориулж бичиж байгаа тэр хүмүүсийг мэдэх хэрэгтэй. Үүнийг мэдэх юм бол ер нь бус юм дагаад явчихнаа. Тэгэхээр бид зүүн талд, баруун талд гээд хоёр хүнийг харж байна. Okay, so basically whenever you create content, whenever you try to have an idea, think of your audience. Have these two people in your mind, Arjuna and Badbold. За тэгээд хоёр хүн байгаа гэж төсөөл тэ. Arjuna, Badbold энэ хоёр одоо хүнд зориулаад бичиж байна гэж төсөөл. Okay. So now what these two guys care about? You have to think about it. Тэгээд тэр хоёр юунд одоо яг анхаарч санаа тавьж юуг одоо чухал гэж үздэг вэ? Тэр талаар нь бодно. So the most precious thing that they have is their life. За хамгийн үнцэнтэй зүйл нь бол мэдээж тэдний амьдрал. Okay, and that's why stories about emergency, stories about security, about disasters, about health, they're always interested for these two guys. Тийм учраас тийм үү онцгой тийм байдал, аюулгүй байдал тийм одоо disaster буюу тэ одоо эрүүл мэнд болон тийм гинтийн тийм юмнуудад одоо анхаарал нь хандуулдаг. Money can buy love, but money cannot buy life. Тийм мөнгөтэй байгаад тэ хайр авч болно гэхдээ амьдрал худалдаж авч болохгүй. Either may I ask the people if they can hear you, because sometimes in my computer you're breaking. Can you ask people if they can hear you properly? Yeah, I was. За та нар бүгдээ миний яриг сонсож болж байна уу? Болж байна. Сонсож байна. Гэхдээ зарим хүмүүс утсаа жоохон унтраахыг бодороо нэг сүлжээ жоохон саад болоод байгаа шүү. Okay, so again, what we are trying to do, we are trying to get into these two people's minds, right? За бидний хийх гэж байгаа орж байгаа зүйл нь бол энэ хүмүүсийн тэ бодол санаанд нь бол нэвтрэх. And if we want to develop something abstract and something that they care about it, we need to relate it to them.
За тэгэхээр тэдний те юу одоо бид нэр өөрсдийнхөө тэр абстракт санаагаа эднэртэй холбогдож байгаа бол тэдний юуг анхаарч ханддгийг одоо бодох хэрэгтэй. So basically, can we find anything about this trade facilitation agreement that has an impact on their life, on their security, on their emergency, on immediate threat to their lives? За тэгэхээр бидтэй хамгийн ихлэ асууж болох зүйл нь бол энэ худалдаа хөнгөвчлөх хэлэлцээрийг эдгээр хүмүүсийн амьдралд нь шууд холбох, тэ шууд ингэж холбох, шууд нөлөөлөх тийм зүйлийг бид нар олж чадах уу? Not really, huh? So the trade facilitation agreement will not have much impact on their security. Гэт бодоод үзэхээр тэр хүмүүсийн өдөр тутмын амьдрал, аюулгүй байдалд энэ бол нэг том чухал үр дүнтэй юм бол биш. Нэг том үр дүн гаргахгүй. But there is another thing that people care about it, and is their pocket, their wallet. За тэгээд хүмүүсийн бас нэг санаа зовдөг юм бол мэдээж тэ хитвч буюу мөнгө. Okay. So бүгд санаа зов. Arjuna and Badbal firstly think about their lives. The second thing that they think it's about their pocket, about their money. За эхлээд тэд нар бол амьдралаа бодно. Дараа нь бол мөнгөө бодно. So I think that this trade facilitation agreement will have an impact on their wallets, on their money. За тэгэхээр энэ худалдаа хөнгөвчлөх хэлэлцээр бол тэдний мөнгө тэ хитвчэнд нь нөлөөлөх болно. Энэ бол яалтчгүй. So if you can find stories that they are related to their pockets, you will have more chances to be able to transform something abstract into real life. Тийм учраас мөнгөтэй холбоод, уялдаж холбоод тийм контент бүтээж чадах юм бол тэр хүмүүсийн анхаарлыг татах болно. Okay. The next thing that the Arjuna and Badbal care about is their choice. За тэгээд Arjuna Batult хоёрын бас нэг санаа зовдөг юм болохоор анхаардаг юм болохоор тэдний сонголтууд байна. So I live secure, my life is secure, I have money, and now what do? I have to spend my money on something, so I need choice. За тэгэхээр миний амьдрал бол дажгүй байна. Нэг аюултай юм алга. Мөнгө бол байна. Тэгэхээр дараа нь хэрэг болох юм юу бол гэхээр мөнгөө юунд өрөх вэ? Сонголт хэрэгтэй болох нь. So again, if you have something abstract and you could bring it down to earth to the choice of your audience, to the choice of Arjuna and Badbal, right? It could be anything from a mobile phone to elections, a choice, right? You will have a better chance to get your message across. Тэгэхээр тэр хүмүүсийн өдөр тутмын амьдралд нь одоо тулгарч байгаа тэр асуудлууд сонголтууд руу хандсан юм хийж уялдаж холбож чадах юм бол жишээлбэл сонгуул эсвэл утасны сонголтууд, гар утаснууд гэх мэтлэн зүйлсийг ингээд холбож чадах юм бол сонголтоор холбож чадах юм бол илүү их боломжтой байх нэ. Okay. So now when we talk about the trade facilitation agreement, I think here, we can find many stories related to their choice, to the audience choice. Тэгэхээр одоо the TFA will affect a lot the choice of the people. Худалдаа хөнгөвчлөх хэлэлцээр нь бол энэ сонголтонд нь маш том нөлөөтэй байгаа. Тэгэхээр ямар зүйлийг худалдаж авч болох вэ гэсэн тэр сонголтууд нь бол энэ дээр яалчааргүй нөлөөлөгдөж байгаа. It will have an impact on the choice of the products that you can find in the market. It will have an impact on the choice of the prices, right? It will have an impact on the choice of the business people on where they can go and sell their products. Тэгэхээр одоо супермаркет дээрээс худалдаж авах боломжтой зүйлс худалдаж авах боломжтой барааны үн мөн бизнес эрхлэгчдэд болохоор тэд нэр хаагуур явж хаана бизнес эрхлэх боломжтой байх уу гэдэг энэ бүх юм чинь худалдаа хөнгөвчлөх хэлэлцээрээс хамаарат байгаамаа. Okay. So until now what we find here we have in the pocket definitely will have an impact on the TFA will definitely have an impact on the Arjuna and Badbal pocket, also their choice. За тэгэхээр хэлэхэд Arjuna Batult хоёрын хитвч болон сонголтод бол шууд нөлөөлөх байх нэ. The fourth thing that people care about
it's entertainment. They want to laugh, they want to cry, they want to watch sport, they want to be entertained. За тэгэхээр өөр нэг дөрөвдөгтэй Батулд хэри маань анхаарч сонсогддог юм л одоо спорт, netхөр, entertainment тэ энэ бүгдийг нийлүүлээд. Okay, so I think the opportunities for you getting down to earth this TFA would be on the pocket, impact on the pocket, and impact on the choice. Тэгэхээр энэ сонголтуудаас харахад та нар бол миний бодлоор мөнгөтэй эсвэл сонголттой холбосон контент бүтээх юм бол үр дүнтэй байх боломжтой. Okay. Now, how will you develop this? Тэр яаж ийм зүйлийг тэр контентоо бүтээх вэ? Okay, I would like to call it a chain of reaction. A reaction chain. За би энийг болохоор тийм юуны үйл одоо реакцийн одоо тийм гинжин холбоо гэж нэрлэдэг. And here is an example of the impact of the TFA on the jobs. За тэгэхээр энд би тэр худалдаа хөнгөвчлөх хэлцээрийн үр нөлөөг нь одоо жишээ болгож авъя. So firstly, the TFA will provide cheaper access to international markets for Mongolian producers. За нэгдүгээрт бол тийм үү. Одоо Монголын үйлдвэрлэгчдэд энэ нь бол олон улсын маркетад, олон улсын зах зээлд одоо илүү хямд өртгөөр нэвтрэх боломжийг олгоно. That means that Mongolian producers can compete fairly on the international market. Тэгэхээр Монголын үйлдвэрлэгчид маань олон улсын зах зээлд одоо өрсөлдөх боломжтой болох нэ. Okay. That will lead to more sales. Тэгэхээр илүү их худалдаа хийх боломжтой бол. More sales will obviously, lead into more cash for the producer. Тэгэхээр олон зүйлийг худалдах тусмаа одоо үйлдвэрлэгч нь илүү их мөнгөтэй болно. More cash will means more money to invest and expand. Илүү мөнгөтэй болохоор түүнийг одоо investment хийгээд санхүүжилт хийгээд илүү ихээр өргөжих боломжтой болно. If the producer is extending, right, he needs more workers. Тэгэхээр үйл ажиллагаа нь өргөжөхөөрөө илүү олон ажилтнууд хэрэгтэй болно. If he needs more workers, that means more job opportunities on the market. Тэгэхээр одоо ажлын байрны зах зээл дээр илүү олон боломжууд гарч ирнэ гэсэн үг. Okay. More jobs on the market means new or more cash for you. За тэгэхээр одоо илүү олон ажиллах боломж гарч ирнэ гэхээр та нарт илүү их мөнгө. Okay. So what we have here, we have a chain reaction for more cash in your pocket, right? So if you see all these steps, gets us from a very abstract ideas, which is the trade facilitation agreement, and we'll get it straight into the pocket of your audience, of Badbold and Arjuna. За тэгэхээр энэ худалдаа хөнгөлөх хэлцээр гээд маш тийм абстракт том одоо зүйл байгаа. Тэгэхээр энийг болохоор тэр Батболд Арjuna хоёрын одоо их төвчрөө нэгэд чиглүүлээд өгнө. Anybody has any questions? За энэ тал дээр асуух нь байна уу? I have. Can you please give me 1 minute? Ерөнхийдөө уучлаарай манайхан хитвч гэдгийг яг удаа зүгээр шууд орчуулахаараа хитвч гэдэг байгаа боловч таны орлого руу гэдэг утгаараа хүлээж авч явбал илүү ойлгомжтой буугаад тийм ээ. Орлого тий хитвч мөнгө хийчихсэн тийм орлого таны орлого хүмүүсийн орлого руу тийм ээ. Өөрхийн орлого руу хүмүүсийн мөнгө руу амьдралын годоо их өсвөршөө гэдэг утгаараа тийм. Okay, so what was the comment in the board? So that the figuratively we're talking about cash and money, but it's all about income. So to understand it this way will be easier.
Exactly. So basically, it's it's something that it has been decided in Bali. It's something that the Mongolian parliament agreed on, right? It's something that Sende is working now on. The customs are trying to implement. So what we saw in Sende. Sorry, stop here. За тэгэхээр мэдээж тийм үү, энэ бол Балид нэг шийдвэр нь худалдааны байгууллагаас гарсан. Тэрийг нь Монгол хэрэгжүүлэхээр шийдсэн. Тэгээд манай татварын байгууллагууд бас энийг хэрэгжүүлэх гээд ажиллаж байгаа. Цэндээ бас энд оролцоод ажиллаж байгаа ийм дүр зураг байгаа. Okay. So Arjuna and Badbol will ask, so what? Тэгээд Arjuna Батболт хоёр тэгээд юу гэж над ямар хамаатай ингэж бодно. What we see in this slide, this is the so what for Arjuna and Badbol. That's why you should care, because this could be more cash for you. This could be more jobs opportunity for you. That's why you should care. Тэгэхээр энэ слайд дээр харуулж байгаа энэ зүйлс нь бол тэр хоёрын одоо яагаад энд анхаарах ёстой гэсэн шалтгааныг илэрхийлж байгаа маа. Тэгэхээр илүү их мөнгө, илүү их боломж олдох нь. Okay, so here is another example, the TFA chain reaction for more cash in your pocket, right? The cheaper imported product sample that I made. За тэгэхээр худалдаа хөнгөвчлөх хэлцээрийн тийм үү? Үүний гинжин холбоо тэр гарах реакцууд нь. Тэгэхээр энэ бол тийм үү шууд хэлэхэд бол илүү их мөнгөтэй болно гэдэг нь болохоор импортын бүтээгдэхүүнүүд илүү хямдхан болно гэсэн үг. Okay. And here we show how the one window actually can have an impact on cheaper products on the shelves. За тэгэхээр энэ шигээр харуулъя. Яаж одоо нэг цонх тийм үү? Илүү их yes. One window refers that if the TFA is implemented, right, it's going to be one place where a trader can go and obtain all the papers. I think Sende said it about this. So this is what I refer to. Уучлаарай, нэг цонхны үйлчлэгийг нэр болоо. Нэг цонхны. Тий. Нэг цэгийн ер нь бол тий, нэг цонхны тий. За тэгэхээр нэг цонхны үйлчлэгээр тийм үү? Энийг хэрхэн одоо үйлчлэгийг ингэж нэг дороос авдаг болсноор ямар үр дүн гарах вэ гэдгийг харах гэж байна. Okay, so basically one window will be resulting in less paperwork. За мэдээж бол илүү бага бичиг баримтжуулах хэрэгтэй болно. Less paperwork will be less time to spend in customs. Энэ бол бага цаг зарцуулна. Yeah. Less time will mean reduced trading costs. Тэгэхээр худалдааны одоо өртөг багаснаа гэсэн үг. Yeah. Reduced trading costs will mean cheaper price in the shop. Худалдаа хийх өртөг нь багассан учраас дэлгүүрт зарагдах барааны үнэ багаснаа. Again, that will mean more cash in Arjuna's and Badbol's pocket. Тэгэхээр хэрэглэгч Arjuna, Батболт хоёрын халаасанд илүү их мөнгө үлднэ гэсэн үг. Okay, again, one window, right, could mean less corruption. За нэг цэгийн үйлчлэгээ байх нь одоо авилгал багаснаа гэсэн үг. That means less money spent for bribes. Тэгэхээр хахуулд бага мөнгө төлнө гэсэн үг. Yeah, that will mean again reduced trading costs. Тэр нь дахиад худалдааны өртгийг багасгана. And that will result in cheaper price in the shop. Тэгэхээр энэ өртөг нь багаснараа дэлгүүрт байгаа үнэ буурна. Cheaper price in the shop, that means more cash in your pocket. Тэгэхээр хэрэглэгчдэд илүү их мөнгө үлднэ гэсэн үг. Does it make sense what I'm saying? Raise your hands. Хэлж байгаа юм зөв сонсогдож байвал гараа өргөөрэй. Yes, very good, thanks. Okay. So now what I want you to start thinking, right? Try to find by yourself now the chain reaction for choice and send it to me here in this slide. Sorry, Haria. Yes. Yes, that ball. Sorry, Haria. Can you repeat again? Because your connection. Because the internet connection was unstable for a moment. So what I said now, let's try to find out by yourself now, based on what I've done until now, try to find a chain of reactions for the choice.
За одоо миний хэлсэн одоо энэ үзүүлсэн жишээн дээр тулгуурлаад та нарын сонголтод хэрхэн нөлөөлөх талаар ийм одоо бас адилханыг бас хийх гээд орно. How the TFA will have an impact on more choice for Arjuna and Badbold. Тэгэхээр энэ худалдаа хөнгөвчлөх хэлцэл тийм үү? Хэрхэн Арjuna Батболд хоёрын сонголтод яаж нөлөөлөх вэ? Okay, so can you send me your questions in the Google Slides? Do you have the link to it? I'll send it to the chat. За Google Slide дээр одоо Google Slide-ийн нэг линк явуулах юм байна. Тэгэхээр та нар бүгдээрээ тэр линкээр норж Google Slide дээр нь өөрсдийнхөө хариултуудыг нь хийцгээгээрэй гэж байна. Okay, so let's see. Одоо чатаар та нар руу явууллаа. Where it is the chat? Okay, here. So everyone in the meeting. Okay, here is the link. So if you click on that link, so open the chat, you could open the link and you could type in there the chain of reactions for the choice. And I'll... За тэгэхээр энэ линкийг нь одоо энэ чатан дээр явуулсан байгаа. Zoom-ийн чат дээр. Тэгэхээр түүгээр нь ороод слайдн дээр өөрсдийнхөө хариултуудыг оруулах нь байна. Okay, so yes, so showing that you need permission. Oh, okay, that's a good question. Okay, I'm going to switch on the permission, okay? Just a second. Зөвшөөрлийг нэвтрэх зөвшөөрлийг нээчихье гэдэг чинь. Okay, I'm going to I think you can change the restriction. This is what I'm doing. No, it's at the moment restricted. Go to the settings. Yes, this is what I'm doing. Settings for the... Okay, try now. To anyone with link. Yes. Can you try it now? Can you tell them to try now? Одоо тушаад үзтээ. No, it's still showing permission. Sure. Okay, just a second. Anyone with a link? Yep. Okay, done. Okay, try now. За одоо оролдоорой. Дахиад нэг оролдоорой. За тэгэхээр энэ дээр слайдн дээр одоо өөрсдийнхөө chain reaction буюу гинжин холбоог нь өөрсдийнхөө оруулаад бичээрэй гэж. Okay, anybody did it? You could do it in Mongol and you don't have to do it in English, okay? Тийм монгол хэл дээр та нар хийж болно шүү гэдэг чинь. Заавал ч англи дээр халбгүй.
Okay. Okay, Gambold, you finished? If it's hard for you to type in, you probably can speak it. I mean, if you guys are on one, it's hard to type, you can speak, okay? Тийм бичиж жоох хэцүү байгаа бол шууд хэлчих бас болно шүү. Би орхичих юм. Миний болж өгөхгүй байна. Дээрээс нь би камера хаацсан байгаа шүү. Ерөнхийдөө нөгөө бусад шуум миний ярианы бусад шуум ороод авах гэж бодоод. Тэгээ буцаад камера хаалаа шүү. За. So микрофон хэлцэн шуушлаа. За. Юугаа микрофоно чимээ ороод авах шиг байна. Хаачлаа. Тэгээд юугаа болохоор орхич юм минийх нь бичиж болохгүй байна гэдэг нэ. So he's saying that he's having problem typing in. So okay. In that case, he can speak it. Just say it. Тийм шууд хэлчих гэдэг чинь таныг. Сайн гинж хэлэхээгүй. Did he understand what we told him? Okay, let's start with. I think he's thinking about it. Yeah. He's still thinking. Oh, okay. Maybe can I clarify a little bit to them? Yeah. Уучлаарай орчуулагч. За Гамболтоо саяас ерөнхийдөө бол энэ санаа нь зөвлөхийн асуугаад байгаа асуултыг та нар ойлгосноо? За. Ерөнхийдөө энэ худалдаа хөгжлөх хэлэлцээр гэдэг энийг абстракт ойлгохдоо яаж тэр ариуна Батболт хоёрын сонголтод байхаар яаж одоо холбож болох вэ гэдэг дээр л энгийн жирийн жишээ болгож юу гэж байгаа тийм шүү дээ тийм. За тэгээ бичиж болохгүй байгаа бол шууд ярьчиж болгон гам бол доо. За. We have now here an answer. Either ball, can you please tell me what this slide says? Okay. So TFA relating to businesses having less bureaucracy troubles and more benefits, and external trade will increase, and the national economy will improve, and in turn the economic enterprises and business environment will be improved, and every citizens will have more financial and overall environment will be better, and at last everyone has better and good life opportunity. More choice, right? More choice. Yeah, that's not bad. That's a start. That's good. Who did this? Because it's anonymous comes out. Can someone tell me who did it? Нэг хин бичсэн бэ? Ер нь ихтэйчгүй болсон байна гэдэг чинь. Нөгөө нэр нь гарахгүй anonymous гэд гарсан байна. Тэгэхээр хин бичсэн бол гэдэг чинь. Ажлаа эндээс хин бичсэн бол гэдээ хариулах юм байна уу? Who sent that? Би бичсэн. Сая санамсаргүй anonymous үсгэлтийн дараад оруулчихлаа. Tengis. Yes, he is wrote this. So. Oh, okay, very good. Yep. Now, okay, Gambold, I'm listening to you. За Gambold-ыг сонсъё. Намайг заавал хэлүүлэх гээд байна. За. Зөвхөн миний бодлоор худалдаа хөгжлөх хэлэлцээр хэрэгжснээр бизнесмэнүүд худалдаач гэдэг юм уу тэр хүмүүс хамгийн хямд өртгөөр хүнд сурталгүйгээр шуурхайгаар бараа бүтээгдэхүүнээ оруулж ирнэ. Тэрнээс нь үүдээд нэгэнт хямдхан оруулаад ирсэн ч тодорхой нөхцөлд өрсөлдөөд үнэ буулгана.
Тэр юун дээрээс худалдаа авахчид буюу иргэд ашиг хүртнэ гэсэн тийм л бинжинхлэх харчин да. Okay, the chain reaction will be the businessmen and traders will spend less with less bureaucracy when importing, and that will lead to more competitiveness and more competitive and cheaper prices, and that will benefit the customers. Okay, I think you got it, right? But here, let's try to think of choice. And look, this is my chain reaction for the choice. За ер нь бол болж байна. Гэхдээ жоохон илүү өөрөөр энэ дээр яг энэ сонголт руу шууд холбох гэдэг үзье. Тэгэхээр энэ бол миний одоо гаргаж байгаа санал байна. The TFA implementation will mean access to more markets. За худалдаа хөнгөвчлөх хэлцээрийн одоо хэрэгжилт гэдэг нь болохоор юу болж байгаа гэхээр шууд олон зах зээл рүү одоо нэвтрэх боломжтой болж байгаа гэсэн. Will mean access to more products. Тэгэхээр олон зах зээлд нэвтрэнэ гэдэг чинь илүү олон бүтээгдэхүүн нэвтрэнэ гэсэн. You know, just think like you have to think like a human being, and you know, most of you, I think some of you are old enough to remember the 1990s. Do you remember how hard was the 1990s to get products in Mongolia? Тэгэхээр шууд тэ зүгээр яг энгийн үний сэтгэлгээр шууд бодох хэрэгтэй. Одоо 90 онд ямар байсныг бодъё л доо. Бараа бүтээгдэхүүн олоход ямар хэцүү байлаа. Yeah, there was, firstly, if there were any, they were super expensive. They're all either on the black market, right? Or if they were too expensive or they are not enough, right? Now look what we have in Mongolia, you know, 20 years after. You know, you could go to shopping malls and I can find vinegar from America. За тэгээд 90 онд тийм үү бараа дэлгүүрт бараг байхгүй байхаар айгүй үнэтэй эсвэл одоо хар зах руу худалдаа руу орсон ийм байдаг байсан. Тэгээд байгаа нь болохоор хүрэлцээгүй. Тэгэхэд одоо 20 жилийн дараа 20-30 жилийн дараа яаж ийн би дэлгүүр ороод одоо юуны Австралиас ирсэн тийм винегаар авчиж болж байна. Right. Now, you know, we come even further, closer to us. But do you remember how hard it was to get an iPhone in late 2000s? Right? You couldn't find an 2000 оны эхэнд iPhone утас олоход ямар хэцүү байлаа санаж байгаа үстэй. Одоо ямар болсон бэлээ? Initially, you could find it only on the black market. You could go to Teddy, right? Эхлээд тийм үү шууд л Teddy цуврал очоод одоо худалдаагаар авчиж бас болж байна. Now we have authorized dealers, Apple dealers, right? Гэтэл одоо тийм үү одоо албан ёсны эрхтэй худалдаачтай болсон. You could buy it on almost the same price as you would buy it in Hong Kong or in America. Тэгээд үнэн нь болохоор Хонконг юм уу Америкт авч байгаатай яг адилхан. Right? So that's all results of the trade facilitation. Тэр энэ бүгд бол худалдааны одоо арга хэмжээ явж байгаатай хамааралтай юм аа. Явж байгаас хамааралтай. So it's not only about the price, but it's also the choice. Тэгэхээр энэ бол зөвхөн үнний талаар биш. Тэгэхээр энэ бас сонголтны талаар зөндөө одоо сонголтын асуудал юм аа. Okay, so let's look at what NCCEG says. Okay, can you please translate for me, Idebold? За NCCEG-ийн орчуулъя. So the TFA means so more direct enterprising and partnership with using the technological infrastructure and more diverse cooperation and more will enable more opportunities, and this will lead to more participation in trading and will in reduced time frame, and costs will decrease, and the trade will be faster and better organizational shape. Okay. Again, it's very good how you follow the chain, the reaction chain. За энэ уялдаа холбоог нь одоо
тэ гаргаж ирсэн, алхамаар гаргаж ирсэн айгуу сайн болсон байна. But an observation as with Tingis is that you have to start avoiding the wooden language. Langue du bois, the French say. Wooden language is where you try to use the same words that the officials, the governors, the politicians are using. Тэгэхээр тийм үү бас Батуултай бас адилхан те чамд гэж хэлэхэд одоо энэ гаргалгаануудаа айгүй сайн гаргасан байна. Гэхдээ үгээ ашиг хэрэглэхтэй болохоор тэр одоо модон хэл гэж хэлээд байгаа байхгүй. Тэр нь болохоор албан ёсны одоо тэр улс төрчид эдийн засагчид хэлдэг тийм одоо хэллэгүүдийг ашиглахаасаа айлуулах татгалзах хэрэгтэй. So your way of thinking is very good at chain reaction, but the way you are trying to explain from my understanding of the translation from either bold, it's a little bit too official. So try to use a little bit more simple words. Тэгэхээр тийм үү энэ гаргалгаа нь бол маш зөв байна. Гэхдээ тэрийг илэрхийлэхдээ болохоор илүү энгийн үг хэрэглээ. Okay. That's again trying to make abstract into something concrete. It really helps. Тэгэхээр ингэснээр тийм абстракт тийм санаануудыг одоо тийм хүнд ойрхон болгож өгч чаддаг. Our job as journalists is to translate all this official language, all these jargons, all these, expressions. Тэгээ бидний ажлын нэг гол хэсэг нь бол тэр бүх албан ёсны нэршил хэллэг энэ бүх юмыг орчуулах. Into everybody's language. Хүн бүр ойлгож болохоор орчуулах. However, right, we should not offend the academics as well, right? So we have to speak the Narantu language, but not offending the academics as well. So you have to find out. Гэхдээ ингэж илүү хялбараар хэлэхдээ бас академич хүмүүсийг бас одоо гомдоочихгүй хүн шиг тий. That's a very good communicator. Ингэж ярьж чадах юм бол тий маш сайн байна гэсэн үг. Okay, and that's why we are communication specialists as journalists to try to find ways to translate all this official lingua. Тэгэхээр бид нар бол сэтгүүлчд гэдгийг үүднээс тэр албан ёсны нэршлиг хэллэгүүдийг хүмүүст орчуулах энэ ажлыг бол хийдэг байна. Okay, thank you for agreeing with me. За надтай санал нийсэнд маш их баярлалаа. Okay, so hello Mocha. Who's the Mocha? Okay, Mocha. За Mocha гэж юм бэ? The coffee shop. Okay. So, okay, let's listen. So the time required for importing products and costs will be reduced, and all processes for business enterprises and customers as well will have added value. Okay. And the products will have will have less. I think it's trying to say that they will have reduced costs. Yeah. Okay. Overall. That's very good. Okay, so now what we see through all these examples, right? Okay, guys, it's 12:10. I think we should continue, and we finish earlier. Okay, if we take a break, then it's going to be hard to start again. Huh? Do you agree with me? За нэг юм байна. Одоо завсарлага аваад эргээд холбогдох юм бол илүү удах юм шиг байна. Тэгэхээр шууд үргэлжлүүлээ явчих уу гэж та нараас асууж байна. You want to take a break? Okay, they're in agreement. Okay, so we continue. Okay, so now we saw the chain reactions, but you see, all these writings, right, is still a little bit very abstract, isn't it? За одоо ингээд бүгдээрээ оруулсан өгдлүүдийг харж байна тийм үү. Гэтэл энэ өгдлүүд маань өөрсдөө ч гэсэн бас нэлээд абстракт байна шүү дээ уншаад үзэхээр. Okay, so how we turn this into something more down to earth? Эднэрийгтэй яаж илүү хүнд ойрхон болох вэ? Well, one of the oldest way to do it is through human examples. За хамгийн одоо
удаан хэрэглэгдэж байгаа хамгийн танигдсан жишээ бол боломж одоо арга баримт нь бол хүн дээр жишээ авах. How many people from here believe in Buddha? How many people from here believe in Jesus or in Muhammad? За энд байгаа хүмүүсийн хэдэн те Будда, Jesus, Muhammad гэсэн одоо шашинд одоо итгэдэг вэ? Maybe even atheists, we don't believe in anything. But even then, even the communists, right, they have a way in their propaganda to tell you stories, to brainwash you, not to educate you through examples. Тэгэхээр тэ одоо шашингүй хүнч байсан гэсэн тэ эсвэл бас коммунист намын одоо ухуулагчид тэ эдгээр бол бүгдээрэнд нь нэг юм адилхан байдаг нь тэд нар бол хүний жишээн дээр авч та нарын толгой тархийг одоо угаан тэ муугаар ялах юм бол зөвөр хэлэх юм бол та нарыг одоо сэхэрүүлдэг байгаа. So basically, I mean, in the Buddha teachings, right? You go to Terelj and you go on the monastery there. What was the name of the monastery on Terelj, right? And you go through the steps. Am I breaking? Одоо буддын сургалтууд гэдэг шүү дээ. Тэрэлж рүү очивол сүмд суугаал тэ ингээ бүгдээрээ суугаад ярилцдаг. And you go on each step, you will see a Buddha teaching. Тэгээд алхам одоо юу байгаа шүү дээ. Одоо дээшээ ингээд өсдөг шат байдаг шүү дээ. Шат болгон дээр ингээд нэг буддагийн сургаал ингээд бичигдсэн байдаг тийм үү? There is a little story there, right? There is an example. Тэгээд тэр нь болохоор ингээд нэг жижигхэн түүхийг ярьж байгаа. Хүний жишээ түүхээр ярьж байгаа. Тэгэхээр энэ бол жишээ. To illustrate his teachings. Тэгээд өөрийнхөө сургаал одоо тэрийг зааж исэн. Одоо жишээ юм аа. So the same thing what we have here, right? We have all these steps. So basically we got the chain reaction, right? For more cash in your pocket. And we have here steps. Тэгээд юунтэй яг адилхан тийм үү? Бид нарт бас ийм алхмууд байна. Одоо бидний энэ уялдаа холбоо гаргаж ирсэн гинжи хэлхээг нь алхмууд гэж үзье. So think that these are the steps to achieve nirvana. Тэгээд энэ алхмуудыг ингээд тэ алхмуудыг хийснээрээ сүүлд нь одоо нирвана буюу одоо тэр гэгэрэл төрнэ. For all these steps what we can find an example. За тэгэхээр энэ алхам бүрт нь бид нэг жишээ олох хэрэгтэй байна. Okay. So what are human examples? They are concrete examples from the real world to support a side of your story. Тэгэхээр ямар жишээ авч болох нь вэ? Тэгэхээр одоо дэлхийн одоо амьдрал дээр байгаа одоо бодит жишээнээс тийм үү таны одоо хэлэх гэж байгаа тэр санааг дэмжих тийм санааг өгүүлэх ямар түүх байна вэ? So for example, right here we want to show that there is less paperwork. Rather than just saying, oh, this is less paperwork, show it to me. Show it to me and say, look, this is Badbold, and Badbold, every day he needs to go to the customs with 20 or 30 papers on his hand. Тэгэхээр тийм үү энэ баг бичиг хэргийн ажил болно гэж байна тийм үү. Тэгэхээр зүгээр баг бичиг хэргийн ажил хийнэ гэж хэлхийн оронд тийм үү энийг нь харуулах хэрэгтэй. Батболд гэдэг нэг хүний жишээ аваад тэр ингээ өдөр бүр тэдэн мянган хуудсан цаасан дээр ажилтгаа гэдэг. So don't just tell me, oh, you know, there is less paperwork. No, show me the guy who actually does a lot of paperwork or does less paperwork because of this TFA. Find me someone, an example. Тэгээд тийм үү. Яг энэ худалдаа хөнгөлөлт хэлцээрийн одоо үр дүнд одоо маш их ажил хийдэг байсан. Өмнө нь маш их цаасан дээр ажилладаг байсан нэг хүн байсан. Тэр нь ингээд хэрвээ бага ажил хийдэг болсон бол тэр хүнийг нь харуул. So then that Badbold, because he makes less paperwork, he does less time, reduce cost, and then you could find Ariuna and say, oh, this is Ariuna, she just bought her mobile phone. Look, this is an example of Ariuna buying her mobile phone. It's a cheaper cost because Badbold did less paperwork. Тэгэхээр Батболд тийм үү эхлээд бага одоо цаас бичиг хэрэг ажил хийдэг болсон. Тэгээд тэр нь болохоор бага цаг зарцуулдаг болсон. Тэгээд нийт зардлыг нь багасгасан гэсэн. Тэгсэн чинь нөгөө Ариуна нь болохоор худалдаа авалт хийгээд дэлгүүрээс илүү хямдхан үнээр юм авч байгаа гэдэг тий. So basically by finding human examples to illustrate each part of the chain, right? The reaction chain, you suddenly have characters.
You suddenly bring this story. A TFA is something abstract, something that was done in Bali, something that Ihurala approved, something that Sende told us about. Suddenly you get it close to the people. Тэгэхээр энэ бидний гаргасан гинжин уялдааны алхам бүрийг нэг хүний бодит одоо түүхийг ингэж өгүүлж оруулснараа тэр бүх их хурал баталсан гэсэн бүх тэр үйл арга хэмжээнүүдийг ингээд хүнд яг ойрхон ойлгомжтой болгоод ирж байгаа. Okay. So how do you find the human examples? Тэгэхээр тэр жишээнүүдээ яаж олох вэ? Okay, obviously look for the chain reaction of your story and you will identify them and you could say, okay, this is the example, right? За эхлээд бол мэдээж юугаа гинжин холбоогоо тодорхойлно. You need to make research. Тэгээд энэ гинжин холбоогоо тодорхойлохын тулд судалгаа хийх хэрэгтэй. It's you know I have been training journalists for a long time and actually these human examples, it's a 25 years old theory. Is nothing new about it. За тэгээд би нэлээд олон жил ингээд сэтгүүлчдэд багшилж байгаа. Тэгээд бол энэ хүний түүхийг ярих нь бол тэ шин зүйл биш 25 жилийн настай юм онол байгаа. And if you watch Western media, you will immediately identify this style into their news stories. Тэгээд барууны сэтгүүл зүүн юунуудыг үзэх хэл мэдээллүүдийг харах юм бол энэ арга барилыг шууд олж харнаа. In Mongolia, what we have something that I call Soviet style. Монгол байгаа юм болохоор ерөнхийдөө нэг Совет буюу тэ одоо коммунист үеийн team стилээр бичдэг. Where we report to the dear leader. Only 1 minute. За байж байгаараа энэ дэр би нэг сэтгүүлчийн мэрэгжлийн ганц хоёр юмыг тодруулж хэлж өгөх бол цаашаа хүмүүс буруу ойлгож байгаа. Орчуулагчаа уучлаарай минийх үү. Энэ дэр нөгөө ингэж ер нь одоо 25 жил энэ хэд мэдээллийн салбарт гадна дотн олон улсад ажиллаж байхад одоо хүртэл энэ хувь хүний одоо түүхтэр хувь хүний амьдралын түүхээр харуулсан энэс илүү ийм оновчтой арга бол одоохондоо бас хараахан гарчраагүй байна гэдэг санааг зөвлөх маань хэлж байна тийм ээ. Харин Монголын хувьд болохоор зэрэг барууны сэтгүүл зөөч ба аач гэдэг очиход бол ерөөсөө хүний маш сайн одоо амьдралын түүхтэр үндэслэж альва ийм абстракт асуудлыг гаргаж ирэх нь томроо товоолгож одоо өнөөдрийн миний амьдралд ойлгомжтойгоор энгийн болгож гаргаж ирэх нь энэ бол одоо ч хүртэл ингээд хэдий хуучин олон жил одоо ашигласан онол хэдий боловч одоо ч энэ бол бас л энийг гүйцэх хэмжээний арга бол гарч ирээгүй байна. Тэгэхээр зэрэг одоо бид нар хийхтэй болохоор зэрэг сая тэр гинжин хэлхээний холбоо уялдаатай холбогдуулаад энэ түүхээ гаргаж ирэхдээ судалгаа хийх хэрэгтэй гэдэг энэ рүү орж байна. Өмнө нь бас нэг юм дээр та нар битгий төрөл дөөрөө тэр бичиг цаасны ажил их хийдэг гэж орчуулагч маань хэлсэн. Яг шууд утгаараа тийж хэлэх боловч бид нар сэтгүүлчид яаж ойлгох ёстой вэ гэхээр зэрэг нөгөө айл дээр маш их хэмжээний бичиг цаас бүрдүүлдэг шүү дээ. Нэг одоо гаднаас бензин авдаг компани байлаа гэхэд ингээд 30-аас 40 хуудас ингэж гайлын бүрдүүлэлт хийдэг юм байлээ. Цаасан дээр гараараа бичээд өдөр болгоно аваач өгдөг. Тэгэхээр тэр их томшгүй цаас үйлдвэрлэж цаасандаа зурлах тэр ажил маань багсан гэсэн үг. Тэгэхээр тэрийг нөгөө цаасны буюу цаасны ажил гэж хэлээд байгаа маань нөгөө баг бичиг баримтыг бүрдүүлнэ гэдэг тэр санаагаараа манайх нь ойлгоод яваарай гэж байгаа. Монголд болохоор яаж ихээр эргээд сэтгүүл зүйн арга барил руу орохоор зэрэг нэг даргыг ч юм уу, нэг ус төрчийг ч юм уу, тийм ээ. Нэг их хурлын гишүүн гэдэг ч юм уу. Ингийн жирийн тэр одоо хүний амьдралын түүхийг олохтой жирийн хүн гэдгээс амьдралын жирийн хүмүүсийг олохоос илүүтэй дарга цэрэг засаг дарга их хурл ерөнхий сайд гэдэг дандаа тийм хүмүүс рүүгээ сэтгүүлчид их очиж тэр хүмүүсээр илүү их ингэж сторийг одоо гаргаж ирж байгаа абстракт санаагаа гаргуулад байгаа юм аа. Гэсэн ийм хоёр ялгаа ажилласан ялгаагаа хэлж байгаа юм шүү. Тэрийг бас нэмээд хэлж. За. Баярлалаа. Okay, thank you, Oena. I've been working with Oena for a while, so she understands very well what I'm trying to say. But either board, you're doing very well. Thank you very much. Don't worry. It's your first time. You're doing good, okay? Thanks. Okay, so basically, I have been working in a former Soviet bloc for many years. I've been working in Ukraine, Moldova, in Russia, in Bulgaria, Yugoslavia, you name it. Тэгээд би бол өнгөрсөн хугацаанд тэр хуучин Советийн орнуудад тий маш олон орноор ажилласан Болгар гэх мэт.
And because of our authoritarian past in media, authoritarian, where you have dictatorship. За тий одоо бид нар чинь тийм нөгөө нэг тийм удирдлагыг дагдаг авторитариан гэж хэлдэг тийм үү? Тийм удирдлагатай одоо соёлтой байсан учраас we still grow up and we still have even 25 years 30 years after the fall of the communism, right? We still have this inertia in our mindsets. Тэгээд 25-30 нөгөө нэг коммунист систем нурж унаад 25-30 жил болсон гэсэн ч гэсэн бид нар ингээд өөрсдийнхөө толгой тарих маань одоо тэрний бас үлдэгдэл бас байгаад байдаг. This morning at the palace was a press conference. At the press conference was Mr. So-and-so, and they talk about this and they talk about that and they talk about that. This is our standard way of reporting. Тэгээ бидний мэдээлэл өгөх одоо үндсэн одоо аргачлал маань болохоор ингээд нэг дарагдаа одоо юм тайлбарлаж байгаа юм шиг. Өнөөдөр яг тийм болсон, ийм болсон, тэнд ийм болсон, тийм болсон гэд яг ингээд нэг рапорт өгж байгаа юм шиг хэлдэг. Okay. Now, a more exciting way to say things will be, rather than covering the press conference itself or the announcement itself, try to cover the impact of the announcement. Тэгэхээр илүү одоо үр дүнтэй тийм үү? Яаж одоо мэдээлэл хүргэх вэ гэдэг юм бол тэр хэвлэлийн баг хурлыг өөрийг нь ингэж хэвлэлийн баг хурал болсон гэсэн гэж одоо тайлбарлахын оронд хэвлэлийн баг хурлын үр нөлөөг нь хинт яаж нөлөөлөд байгаа юм бэ? Тэрнийхэн талаар бичих хэрэгтэй. And that will give you an opportunity for human examples. Тэгэхэд ингэснээрээ та нар өөртөө хүний жишээ олох тэр боломжийг өөрсдөө гаргаж ирж байгаа. So what are the best human examples? People. Хиний жишээ хамгийн хэрэг одоо үр дүнтэй вэ гэхээр зүгээр хүмүүс бүх хүмүүсийн. Okay. Ард иргэдээ. So is it clear what I'm trying to explain to you about the human examples? Do you understand the difference a little bit between Soviet style and human examples? Одоо тэр юуны коммунист одоо стил гэжсэн тийм үү? Тэгээд бас энэ хүний жишээ ингэж ялгаж салгаад байгаа энийг нь ойлгогдож байна уу ер нь? Ерхий санаа. So basically, if we look to our stories here, right, to our chain, right, we can find examples everywhere here, right? За одоо энэ жишээ рүүгээ эргээд харъя. Бид нар бол жишээг ингээд харахад маш олон боломж байгаа харагдаж байна. Okay, so what I would like you now, the same like you did with the choice, right? Try to find me in this chain reaction for cash in your pocket. Try to define me some examples, okay, and write them in the message. За одоо та нар болохоор оролцогчдод юу их хэрэгтэй байна гэхээр яг бид нар одоо энэ сонголтын талаар ингэж слайдн дээр бичсэн шигэ. Одоо энэ одоо гинжин холбоог уялдааг харж агаад хүний жишээ та нар бол олох гээд үзье. I give you 5 minutes. Just try to 5 минут өгье. I'll just for each step here they have to find one example. За алхан бүр дээр нэг хүний жишээ олоо гэж байна. За би энэ алхамуудыг монголоор тайлбарлаад өгье. So I'm just gonna translate these steps again into Mongolian. За эхнийх нь болохоор тийм үү олон улсын зах зээлд илүү өртөг багтаагаар нэвтэрнэ. Хоёр дахь нь болохоор Монголын үйлдвэрлэгчид олон улсын зах зээл дээр өрсөлдөх чадвартай болно. Гурав дахь нь болохоор илүү их худалдаа хийнэ. Дөрөв дахь нь болохоор илүү их мөнгөтэй болно. Тав дахь нь болохоор тэр мөнгөтэй болснороо илүү их одоо хөрөнгө оруулалт хийж өргөжих боломжтой болно. За тэгэхээр өргөжсөн учраас илүү их ажилчид хэрэгтэй болно. Долоо дахь нь болохоор илүү их боломжууд гарч ирнэ. Найм дахь нь болохоор илүү их мөнгөтэй болно гэж орлоготой болно.
To make a list, you could type it in or you can just speak it to me, okay? So don't worry. За нэг бол бичээд тэ. Үгүй бол шууд ингээд хэлчих бас болно. Асуудалгүй. Монголоор бичиж болно шүү дээ. This is not the beach. I'm in Ulaanbaatar, okay? I wish I was on the seaside now. Нарын фан хэлж байна. Улаанбаатар тийм одоо наран шалгын газар байхгүй. Okay. Enteseg, you finished or gunbold? За хин нэг нь тусна уу? Tengis? Okay, Tengis sent by anonymous. Okay, so we got the first one. Very good. So I'm listening to the board. All right. BAT and the TFA. So BAT has started selling products, and then BAT has started gaining more profits, and then BAT has started expanding his business and hired more workforce, and then more people are benefiting from BAT's business. Okay. That sounds very good. So what we have here, we have BAT, one example, right? Which probably is going to be your main character, right? But then on all those, let me put it, on all of this, you could identify more, right? More examples as well. So you have but one example, but then what you need more buts. За тэгэхээр энэ нэг одоо бат гэсэн нэг хүн дээр яг толгуурласан байна тийм үү. Тэгэхээр ер нь бол болж байгаа үр дүнгээс нь хамаарат тийм үү. Ишүү олон батыг олох боломжтой тийм үү. Бас яг адилхан ингэж хийж байгаа. Тэгэхээр олон хүний жишээг эндээс бас олж болно.
Okay, so it's very good. So you got the idea. Thing is, you need the characters, you find but I think here you also need to find the guy along, so but is the backbone, but then you find examples on the sides of it that can illustrate each moment of but's process. Yeah, but you got the point. That's very good. Тийм, санааг нь бол яг сайн ойлгосон байна. Тэгэхээр бат гэдэг одоо үндсэн дүр байгаа шүү дээ. Гол дүр. Тэрийг гол дүрээ байлгаад батын тэр яг бизнесийн алхам бүрийг нь илүү тодорхой болгох бас нэг хит үнийг хажуугаар нь олоод нэмэх хэрэгтэй гэж. Okay, good. Anybody else finished? Gunbolt, you're done? You switch on your mic. За гамболдоо микрофоноос ярих уу? За ер нь бол нөгөө түрүү жишгээрээ би одоо нөгөө энэ Монголд нэг бизнес эрхэлж байгаа шатчаад эргээд нэг худалдаа эрхлээд тэр нь нэлээд амжилттай ба эмэгтэй тухай мэдээ энэ сошиалар харж ирсэн. Тэгээ тэр хүнийг жишээгээр л бодож илээ л да. Ягаад тэгэхээр нөгөө нэлээд том эрсдэл үүрж исэн болохоор бас энэ бидний яриад байгаа худалдаа өмчлөх хилцээр маань тэр хүнд худалдаа эрхэлж байгаа нэлээд үр дүнтэй байсан баг. Ашиг олсон. Өмнө нь яг нөгөө үйлдвэрлэл эрхэлж байгаа одоо худалдаа эрхэлж байгаа юм билээ тэр эмэгтэй. Тэгээд тэр хүн дээр тооцоолж бодлоо л доо. Тэгээд хасрын бизнес ашигтай явж байгаа. Хэрвээ энэ худалдаа брэнд бүтээгдэхүүн худалдаалт юм билээ. Тэгээ худалдаа хүмүүжлэх хилцээрт тэр хамгийн хамаатай байх. Тэр энэ хилцээр тэр хүнд. Тэгээд тэр хүний маань бизнес өргөчих юм байна. Тэгэхээр дэлгүүр түрээсийнхээ талбайг томсгох юм байна. Тэгэхээр түрээслэгчд ашигтай байх нь зар сурталчилгаа хийх юм байна. Тэгэхээр юу гэдэг нөгөө телевиз олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл контент бүтээгч буюу тэр бүх салбарын тэр хүнээс ашиг хүртэх юм байна. Дахиад тэр түрээслэгч маань түрээсээ томруулчихаар түрээсийн байр буюу дэлгүүрийн түрээслэгчд нь бас ашиг өгөх нь байна. За тэгээд мэдээж тэрнээс авж байгаа жижиг бизнесмэнүүд байж байгаа тэр бүтээгдэхүүн дахиад цааш нь дамжуул зардаг. Тэднэрт хямд үнээр очиод дахиад ашиг хүртэх юм байна. Гэх жишээгээр харж илээ л да. Тэгээд тэгж тайлбарлахаар байна да. Тэгээд дахиад ажилчид мэдээж олноор аавн тэр хүмүүстэй олон хүнийг ажлын байраар хангах юм байна. Тэр хүмүүсийнхаа цалин буюу орлогуудыг бас нэмэх юм байна. Эндээс нөгөө авсан ашигаараа тэгж харлаа да. Okay. So he was, as you were talking, he was thinking about a woman she knows that had failed with her previous business, which was a factory, and now returned to business with making trades with imported brand products, and now she's being very successful, and probably she's the most impacted person, one of the most impacted person group in the sense. And so first the business will get more profits, and then she's gonna expand the business and will rent more spaces in the estates, and this will benefit the real estate holder. And because she's expanding the business, she's gonna make more commercials, gonna run more commercials, and that's gonna create more content and benefit the televisions and content makers, and small businesses that are reselling their products will also benefit because the prices will be less, and it's gonna hire more employees, and that's gonna get more, who's gonna get more income due to more work. Okay, now what I really like about this, you got a story there, right? You got again something abstract coming down to earth. Okay, that's very good. За тэр том абстракт юм ихтэй одоо газар дээр буулгаж ирж яг энэ жишээ авсан бол яг маш зөв байна. And just to make a parenthesis, to make a pause, do you know why Trump, although he's so limited in his knowledge, he has so much impact on people? За зөвөр нэг юм талаар хальт яриад юм уу? Trump
нэг их юм мэддгүй юм байж ч ягаад тийм хүмүүс тийм их одоо өрнөлөөтэй байдаг юм бэ? Нөлөөтэй хүн юм бэ? Тэрийг бодоод үзтээ. On his rallies, on his speeches, he visualizes what he speaks. Тэр тийм өөрийнхөө тэр одоо цуглаан тэ өөрсдийнхөө дэвлэгчдийн цуглаан дээр хүмүүс тийм имиж гаргаж ирдэг. Хүмүүс тийм одоо дүрслэлээр нь бодох үс ярьж чаддаг. Yeah, he just sits there in front of a crowd, 30,000 people. He has no PowerPoint presentation, he has no video wall. He is only by himself, but he has the capability in his limited speech to visualize what he says. Тэгээд тийм үү, тэр Трамп болохоор 30 мянган хүний өмнө зогсоод ямар ч PowerPoint presentation байхгүй, бичлэг байхгүй, зүгээр л ингээ өөрөө зогсож байгаа л хүмүүст маш тийм их дүрсэлсэн юмыг тийм богинохон өөрийнхөө хэмжээгээр айгүй сайн тайлбарлаж чаддаг. Like for example, do you know how the wall came out? When you all know about the wall with Mexico, right? In his election campaign 2016. Одоо 2016 онд ерөнхийлөгчийн ерөнхийлөгч нэр дэвшиж байхдаа гаргаж ирсэн тэр хан босгоно гэж хэлсэн шүү дээ. Мексик руу хан босгоно гэж хэлсэн. Тэр санаа нь яаж гарсныг мэдэх үү? It was nothing planned. Nobody even planned to build a wall. But during a rally, during a campaign rally, за хинчтэй тэр хан барин босгоно гэж ерөөсөө төлөвлөгөө бодоогүй байсан. Гэсэн чинь яг ингээд нэг юун дээр кампайн буюу тэр сонгуульд ажил дээр олон хүмүүсийн өмнө юм ярьжсэн. He was trying to visualize how, if he's elected, he's going to stop the immigration. And what he said, we are going to build a wall, but he never thought of a physical wall. За тэгэхээр тэр болохоор тийм ингээ хүмүүст яаж тэр одоо нэг Мексикээс орж ирж байгаа хүмүүс одоо дөрвөгчдийг зогсоох талаар ярьжсэн. Тэгснээ хүмүүс шууд өрсөлж ойлгомжтой ярихын тулд ингээ те хан босгоно гэж хэлсэн. Тэгээд яг ямар ч хан босгоно одоо тэр бит хан босгоно гэж ерөөсөө бодоогүй төлөвлөөгүй. So when he said the wall, everybody goes, yeah, a wall! And this is how the wall became, from something abstract, it became like something real that, they have to build a physical wall. But actually what he meant, he was trying to visualize his policies to actually stop the immigration. Тэгэхээр эндээс авчулах одоо санаа нь бол тийм үү. Ингээд ямар ч тийм абстракт юмны талаар ингээд ярьж ирсэн аа. Тэрийг хан босгоно гэж хэлсэн чинь хүмүүс шууд бүгдээрээ ойрлолтоо тгий гэж хэлсэн тийм үү. Тэгээ энэнийхээ үр дүнд эцээдд хан барьсан тий. Тодорхой хэмжээний хан барьсан. Тэгэхээр абстракт юм бит зүйл болж байгаагийн нь бол том жишээ байна. Okay. So for you, Gamble, is very good. Suddenly I visualize it. I can see something. Right, the examples they gave me, I can say down to earth. Гамболтын жишээ нэг сайн айгуу сайн юм болохоор би ингээд сонсож байхдаа шууд ингээд ямиг ингээд төсөөлөөд яг ингээд над дүрслэл зураглал үүсэж байна. So I can see the wall. Тэгээд ханыг харж чадж байна гэсэн үг. However, what I don't understand, who is your example? Нэг ойлгохгүй байгаа юм болохоор гэхдээ хин яг жишээ байсан бэ гэдэг чинь. She's an importer or an exporter? Одоо export хийдэг хүн үү, import хийдэг хүн үү? So I think it's an importer because brand products. Yeah. Гаднаас брэнд бүтээгдэхүүн оруулж ирдэг. Okay, import. She's importing, okay? She's a trader, right? She imports clothes. Тэгээ одоо брендинг одоо хувцс оруулж ирээд зардаг юм уу гэдэг чинь. Yes. Тэгээ хувцс борлуулдаг. And she has shops, right? Дэлгүүртэй тий. Өмнө нь бол үйлдвэрлэл эрхэлж жагаад тэгээд тэрний амжилт болоогүй тийм хүн юм лээ. Okay. Previously she was in the factory business and didn't succeed. And okay, now she's bringing clothes. Lady will import more stuff because of trade facilitation, right? That means she can open more shops. If she open more shops, means more sellers, including additional services like the advertisers to promote. Correct? Yeah. This is what you're trying to say. Yeah. Тэгээд яг миний орчуулснаар тий. Таны хэлжсэнээр бас You got it, man. You got it. You are in. Болж ийн гэдэг. За. You want to say something? Yeah. Монголын хэвлэл тэгээд эдийн засгийн байдлыг их сайн мэддэггүй байна. Тэгээд нэг сонирхолтой байна. Мэддэг болохоор. So he's commenting that because you know
a lot about the Mongolian conditions and Mongolian media and journalism. The presentation is very interesting and it's very good. Okay, thank you. Баярлалаа. Okay, so let's see. And Tsetsek. So, do you know MCS Oddjargal? Yeah. So he started making trades and created a company and developed the company in various sectors. And that includes mining, trading, stock market. Okay, I think salt stocks in yeah. So that yeah. Internationally, and energy resource company has been created, and many services sector. Okay, invested in many services sectors, businesses, and so a big investment company from the US has bought 20% shares Singapore and made an IPO. Singapore. Okay, the Singaporean company, Besho. I know who you are talking about. Singapore. Okay, so MCS got your message. It's very good. You found a very good example. MCS who's trying to do this. Okay. Message-ийг нь хүлээн авсан. Тэгээд тэр нь бол айгүй зөв хэлсэн байна. MCS-ийг иймэрхүү юм хийчихсэн. However, I have an objections on using MCS as an example for the trade facilitation. За тэгтээ надад нэг тэ эсэргүүцэх юм байгаа. Яг одоо яг нэг энэ бидний жишээн дээр тийм үү худалдааны энэ хилцлийн жишээн дээр MCS-ийг ашиглахад нэг тийм сөрөх юм байна. MCS, they have been in the business for so long. MCS тийм үү бизнест маш олон жил байсан. They develop their own systems. Өөрсдийн гэсэн системтэй. Their own ways to lubrify things. Тэгээд өөрсдийн гэсэн тэ одоо арга барилтай ингээд юмнуудыг ингээд асуудалгүй явуулчихдаг. I'm not saying about how they do it, but I'm just telling you that they already have systems in place, including what Tsende told us about the filing of the taxes and filing all the papers online, and also they are benefiting as well on the green line. За тэгээд нэг компани нөгөө Цэндэгийн ихтгэл дээрээ хэлчихсэн онлайнаар бүх бичиг баримтуудаа өгөх тэ тэгээд бас нөгөө нохоон гэрлэр гаргах тэ тэр бүх зүйлсүүдийг ашигладаг. Tsende, you still there? No, Tsende. But what you find out that actually even Tsende, you're there, right? Am I right about the MCS as being already quite good on trading, right? За тэгэхээр нөгөө MCS болохоор ингээд мэдээж хэрэг одоо MCS ч юм уу, номин ч юм уу гэдэг энэ олон компаниудыг гадаад худалдаанд мэдээж хэрэг ингээд удаан оролцсон. Гэтэл худалдаа үйлчлэг хэлцээр яг бүх чиглэлүүдийг ингээд хамарсан боловч яалтчгүй тэр өөр өгөөж нь том компаниудад одоо худалдааг удаан эрхэлж байгаа энэ компаниудад ингээд илүү боломжуудыг олгоод байгаа. Тухайлбал итгэмжлэгцэн аж ахуй нэгж гэдэг. Итгэмжлэгцэн аж ахуй нэгжийг авахд энэ дээр яалтчгүй нөгөө томоохон юм шалгуурууд нь санхүүгийн үед бэгдсэн дээр нь нэмэгдээд одоо юу гэдгийг тэдэн ажилтнтай ийм гээд ингэж орж ирэхээр тэднэрт илүү өгөөж өгөх гэдэг байгаа. Гэтэл яг л нөгөө бат ч юм уу цэцэг ч юм уу гээд энэ хүмүүст бид нар энэ боломжуудыг гаргах юм дээр бас их жоохон учир дутагтай тал байгаад байдаг. Okay, so basically you said what I said, right? Tsende. I'm writing here, but she said that the TFA is benefiting the big players a bit more. Yeah. And there's a lack in there in the conception that the small players are not benefiting as much. Exactly. So this is what I'm trying to say. So it's good that you find an example, but the biggest advantage of the TFA is that it democratizes the trade. So basically, even a small company
can have access to the same kind of facilities that MCS has. За тэгэхээр энэ тийм үү худалдааны энэ хэлцлийн маань одоо хамгийн гол үр дүн нь болохоор одоо ардчлах гэдэг нь шүү дээ. Худалдааг ардчлах. Тэр нь юу гэж байгаа юм бэ гэхээр том тоглогч байна уу, жижиг тоглогч байна уу хамаагүй бүгдээрээ адилхан бүгдээрээ адилхан дүрмээр тоглоно. Бүгдээрээ адилхан одоо хөнгөлөлттэй нөхцөл байдлаар байна. Тийм одоо мессежийг явуулж байгаа. So my point is, it's good that you find an example, but I think it would be more relevant if you would go to the SMEs, not the big guys. I mean, the big guys, they are already there, they are already trading, they already have their own ways to get their things in, right? And actually, the TFA will give a chance to the small guys to actually challenge big guys like MCS. Тэгэхээр яг энэ юуны энэ худалдааны энэ хэлцлийн жишээн дээр жижиг тоглогчдыг буюу одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг жишээгээр авсан илүү дээр байхаа. Яг тэгэхээр тэднэрт илүү их боломжийг олгож магадгүй тэр том тоглогчтой ч гэсэн өрсөлдөхүйц хэмжээний болох бас боломжийг олгож иж болох юм аа. Тэгэхээр тэр том тоглогчд бол тэртээ өөрсдийн гэсэн системтэй өөрсдийн гэсэн арга барилтай бүх юм нь асуудалгүй явж байгаа. Тэгэхээр жижиг одоо дунд үйлдвэрлэгчд болохоор энэ илүү одоо тийм өр нөлөөтэй илүү одоо хүртээмжтэй байгаа тийм зүйл юм аа. And maybe that could be an angle actually. That could be a story, right? How small guys can now trade the same way the big guys do. Тэгээ магадгүй те энийг яг ингээд жишээ аваад явах юм бол айгуу том болж гарч иж магадгүй шүү дээ. Одоо те жижиг дунд үйлдвэрлэгчд те энэ хүү хэлцлийн үр дүнд яаж том одоо зах зээлийн том өрсөлдөгчдтэй одоо дүүцхүүс хэмжээгээр өрсөлдөөд хэлсэн бэ? Just to let you know, MCS in Mongolia is like the equivalent, I don't know what I would say, the equivalent of, Procter & Gamble. It's really, these are top level. Not that they are not benefiting, but again, I think the TFA, it's more important for the small guys as the bigger ones. Тэгэхээр MCS ч тийм Монгол одоо гадаад бол Procter & Gamble гэх том компани гэдэг шиг маш том тоглогчтой байгаа. Тэгэхээр жижиг одоо өрсөлдөгчд, жижиг дунд үйлдвэрлэгчдийг жишээ авсан илүү дээр баха. Do you know what is going to be the biggest impact actually? Me, just looking as a journalist from the outside, the biggest impact on the big guys, do you know what's going to be? They are going to play on the same rules between themselves, because what you find the Naran, you find the Nomin, you find the MCS, pretty much competing themselves, right? And some of them, they may have advantages, disadvantages. The TFA may also create a more fair competition in between themselves. За тэгэхээр миний зүгээр яг ингээд юу сэтгүүлч юм биш ингээд гаднаас нь ингээд харж байгаад өнцгөөс хэлэхэд бол том тоглогчдод одоо MCS одоо том группүүд те тэд нар болохоор ингээд өөрсдийн хоорондоо ингээд өрсөлдөж исэн өмнө бол гэтэл одоо энэ хэлцээрийн үр дүнд яг бүгдээрээ яг адилхан дүрмээр тоглох боломжтой болно. Магадгүй энэ илүү их тийм өрсөлдөх чадварыг илүү их нэмж өсгөж гаргаж ирэх байх. If you look at them, I mean, we have MCS, right, which is, we have Badbold with Emart and with the Altan, right? You have Nomin, you might have Teso, right? You might, Orgil guy, right? So 4, 5, 6 players which already took the market there. So maybe the TFA will make them play a little bit more even and, again, democratizing. MCS-ийн одоо од жаргал байна, тийм Emart-ийн Батболд байна, тэгээд номин корпорацтэй их мэтчлийн 4-5 маш том одоо компаниуд байгаа. Магадгүй энэ хэлцээрийн үр дүнд болохоор энэ бүх компаниуд хоорондоо ижил төвшөнд өрсөлдөх боломжтой болох байхаа. Okay. Thank you very much, Sandev. Good that you stay with us to tell us these things because тэгээд Sandev бидэнтэй хамт үлдээд энэ зүйлсийг хэлсэнд маш их баярлалаа. So I think you got the point. Yeah, yes, Sandev, please. Okay. Тэгэхээр яг нөгөө энэ дээр нэг ийм асуудал ялглаа. Яг худлаа хөгжлөх хэлцээр дэлхийн худалдааны байгууллага, дэлхийн галийн байгууллага хоёулаа ингээд худалдаанд нэг нь худалдааны бодлого, худалдааг чөлөөтэй болох. Нөгөөх нь болохоор улсын хилээр нэвтэж байгаа зорчигч бараа тээврийг хэрэглэх хяналт тавих. Тэгэхээр галийн байгууллага нь болохоор 3 том салбарыг дэмждэг. Юу гэхээр галийн үйл ажиллагаа хоцрогдсон, шинжлэхдэггүй байвал энэ нь өөрөө эрсдэл болоод явдаг. За тухайлбал худалдааны салбар 3T салбар гэж ярьдаг. Trade, Transport, Travel гэдэг. Зорчигч тэгээд худалдаа, тээврийн салбарыг галийн байгууллага дэмждэг гэдэг ийм сүүлийн одоо үеийн орчин үеийн галийн концепт гарч ирж байна л да.
Тэгэхээр энэ дээр яг уу гэхээр нөгөө худалдаа хөгжлөх хэлцээр дээр заавалчгүй итгэмжлэгдсэн аж ахуй нэгжүүдэд зориулсан худалдаа хөгжлөх хөтөлбөр гээд 7-гийн 7 дугаар заалт дээр ороод ирсэн байдаг. Гэтэл Дэлхийн гайлан байгууллага энэ дээр юу гэж энэ том экспертүүд хоорондоо ингээ маргаж ийн гэхээр яг саяны манай хоёрын зөвлөхий хэлж байгаагаар жишээлбэл заавалчгүй би номин байх албатай юу? Заавалчгүй миний олон улсын стандартын байгууллагатай. Би зүгээр л жилдээ нэг элсэн чихэр оруулж ирж байна. Би жилдээ одоо жижиг компани маань би ингээд жилдээ 10 удаа бүрдүүлэлт хийж байна. Миний үнийн дүн тийм их ч гэсэн би нэг ч удаа би хууль зөрчөөгүй гэж байна. Тэгэхээр энийг яаж хөнгөчлөхөө гэдэг асуудал дээр юу гэж тавигдгүү гэхээр нөгөө Кёотогийн протокол гэдээ ярьсан да. Гайлын оримыг хэлбэршүүлэх уялдуулах гэд сайн худалдаачны хөтөлбөр гэж ордог. Сайн худалдаач. Ягаад гэвэл ерөөсөө trusted trader гэдэг ингээ очиж байгаа. Тэгэхгүй болохоор бид нөгөө итгэмжлэн гэл ингээл явангууд олон улсын стандарт авахулах гэж юм гэвэл яг л бидний нөгөө нэг говь одоо апо хоёр авах гол ингээл явж байна. Энэ хоёр ороод ирж байгаа. Гэтэл эдгээр яг үхээр нөгөө манай Монголын байгуулсан байгаа галын газрын даргын байгуулсан гэрээний дагуу нөгөөдөл маань яг хятадын хил дээр солонгос дээр эдгээр маань хөнгөлт идэх боломж олж байгаа. Төрүүлж бүрдүүлдэ ээлгэн төрүүлээд явна. Дараа нь татвараа төлөх гэдэг бүр ийм олон боломжууд орж иж байгаа. Тэгэхээр худалдаа хөгжлөх хэлцээр маань ингээд янз бүрийн энэ байдлын үүднээс одоо ингэж оруулж ирж байгаа боловч энэ маань өөрөө нөгөө бүхий л төрүүлээд бараагаа тодорхойлуулах урдчилсан шийдвэр гэдэг. Яг хөө түрүүн би нэг жоохон буруу хэлжлээ юу гэхээр за нөгөө жилдээ нэг 10 бүрдүүлэлт хийлгэж байгаа заавалчгүй өөрөө мэдүүлэх шаардлагагүй л гэж байна. Магадгүй тэр аж ахуй нэгж 10 жил хийгээд явхад тэр нөгөө өсөлтүүд нь тэр за яг гаргаж зөөлжлөгчд төлж байгаа зардал дээр нь өөрсдийг нь хэмжиж байгаа цаг нь яалтчгүй эдийн засгийн хөгжүүлэх юм боломж бүртгэе. Тэгэхээр яг энэ маань нөгөө аль аль нь хинт ч хамаагүй ялгаагүй байдлаар хангана энэ одоо өөрөө нөгөө юу бай юу гэдэг үлээ нөгөө ойлгомжтой бай гэдэг нь яг энэ дээр гарч ирээд байгаа. Okay. Thank you, Tsande. I think I think I understand what you're trying to say. So it's very, very important. So let's move on to. I think you all got it with a human example, right? За тэгээ хүн дээр жишээ авах талаар бүгдээр ойлгосон байх гэж бодож байна, тийм үү? The more chain reaction, the more examples, the more you bring it down to earth, and you're getting close to your audience. You're getting close to Arion and Badboard. Тэгээд айлуулах олон тийм үү гинжин холбоо гаргаж ирээ тэр болгондоо хүний жишээ аваад олоод явах юм бол тэр хүрэх гэж байгаа одоо сонсогч уншигчдынхаа уншигчтай илүү ойр болж байна л гэж ойлгоорой. Okay, so let's move out now into developing the story. За одоо тэр түүхээ хэрхэн бүтээх вэ гэдэг талаараа жоохон ярив. So as I said before, we need to find stories. We need to find examples. Now how do we put them together? Түүх жишээ гэдэг чинь тийм энэ эднэрийг яаж нэгтгэх вэ? So before even trying to get out to do something, right? Try to lay down this very, very basic wish list. За нэг хийх юм тийм үү маш одоо жижиг хэмжээний одоо тийм та нарт байх ёстой тийм нэг одоо жагсаалтыг гаргах хэрэгтэй. So your wish list should contain the story angle. За тэр жагсаалтад бол тийм үү тэр түүх одоо хэлэх гэж байгаа түүхийн одоо нэг нюанс гэж байгаа шүү дээ. Тэр нюанс нь байх хэрэгтэй. So usually the best angles, the best story angles are the ones that reflect the impact on the audience, the impact on Arion and Badboard. Одоо хамгийн сайн түүхүүд болохоор ямар түүх байдаг вэ гэхээр яг тэр Батболд Ариуна гэсэн хүмүүсийн амьдралд хэрхэн нөлөөлөх талаар түүх байдаг. Okay. Now, once you define the angle, you have to look at the sides of the story. In each story, you'll find several sides, not only one. Одоо тэр нюансыг нь гол нюансыг нь олсон бол тийм үү. Одоо туслах одоо түүхүүд гэж байгаа шүү дээ. Ажиг жишээ тэднийг олох хэрэгтэй. Like in Ancient example with the MCS, right? I told you one side, then we have Tsande coming in with another side, right? So those are all different ways of looking at the story, different sides of the story. Тэгэхээр нэг түүхийг тийм үү
өөр олон талаас нь ингээд яг цэндэгийн жишээн дээр бас гарч ирж байсан тийм үү MCS-ийг хэлсэн би нэг нөгөө талаас нь хараад хэлсэн жижиг дунд өдөрлөгчдгээд яг энэтэй адилхан ингээд олон төрлийн харах өнцгүүдийг гаргаад хүний жишээн дээр авах хэрэгтэй. So the more sides you have in your story, the more in-depth it is, the more credible will be. За олон төрлийн үзэл бодлыг илэрхийлж олон төрлийн жишээг авснараа илүү таны одоо хэлж байгаа түүх илүү хүнд үнэмшилтэй, илүү гүнзгий байх болно. Once you identify these sides, try to find human examples for each side. Тэгээд ямар талуудыг авах вэ, оруулах вэ гэдгийг тодорхойлсны дараа тэр тал болгон дээр хүний жишээ дахиад олно. Okay. The third thing you have to define, when you're trying to create your content is sources of information. За гуравт болохоор мэдээллийн их сурвалж хэрэгтэй. And here, because at the stake it's your credibility, right? So try to get first-hand information, not second-hand, not third-hand. За энд тийм та түүх одоо мэдээгээ хэлэхдээ түүхөө өгүүлэхэд болохоор таны өөрийн нэр хүнд одоо дэнчин дээр явж байгаа тийм үү? Тийм учраас заавалчгүй анхдагч их сурвалжийг олоорой. Be attentive here that there is a lot of junk on the internet. За интернетэд маш олон хэрэггүй худлаа мэдээлэл байдаг. So Тэрнээс болгоомжтой. So whenever you try to find on the internet, look what was the date of that information. What was the source of that information? За интернетээс мэдээлэл авах болгондоо тухайн зүйл хизээ нийтлэгдсэн байна. Яг хэн нийтлсэн бэ гэх мэтчлэн бүх мэдээллийг нь олж мэдэх. But on the other hand, because of the internet, now you could have directly access to the customs website. You have directly access to the inspection agency website, directly to the government. So try to avoid taking second-hand information from other media. За тэгэхээр интернетийн одоо үр ашиг нь бас нэг үр ашиг байгаа. Шууд тэр гайлын ерөнхий газрын вебсайтад орж болж байна. Статистикийн хорооны вебсайт руу орж болж байна. Бүх тэр албан ёсны вебсайт руу орж болж байна. Тэгэхээр өөр хэвлэл мэдээллийн байгууллагуудын хоёр дахь чих сурвалжаас аль болох татгалзаа дандаа шууд анхдагч чих сурвалж руу очоо. So if you see a story on Icon, right? Icon must have read the story based on some kind of source. Try to find out the source of the story of Icon and try to get there. In this way, you have unfiltered information. За Icon имендэр одоо нэг мэдээ гардаг тийм үү. Тэр мэдээлэл нь болохоор өөр нэг их сурвалж дээр одоо тулгуурласан мэдээлэл байдаг. Тэгэхээр яг тэр Icon-ы мэдээг нь авахаас нь илүүтэйгээр тэр одоо их сурвалжтай нь холбоо бариад тэр их сурвалжаас нь дахиж мэдээ авснараа таны мэдээлэл хангадагч тийм одоо итгэмжлэгдсэн мэдээлэл байх болно. If you see that someone shared a post on something on the Facebook or on Twitter, right? Go to the source. Don't stop on the share because most of the time people share without reading. Тэгэхээр Facebook дээр хүн ямар нэгэн постыг ингээд хуваалцсан байдаг шүү дээ. Тэгвэл шууд тэр хуваалцсанаас нь хараад хэрэггүй. Яг тэрнийхэн их рүү нь оч. Анхны шеэрлсэн хүн рүү нь оч. Яг тэгэхээр ихэнх хүмүүс Facebook дээр юмыг нь бүрэн уншихгүйгээр цааш нь тараадаг. There is one research, it's quite old, it's about 2 years old, but this research said that 90% of the people who share things on social media, they don't read them. Нэг 2 жилийн өмнө хэдийгээр энэ нэлээд хуучирсан судалгаач гисэн 2 жилийн өмнөх судалгаагаар бол тийм үү Facebook дээр social media дээр одоо юм ингээд хуваалцж байгаа хүмүүсийн 90% нь уншихгүйгээр шеэрлдэг гэсэн судалгаас. Okay. If you can't find a source of information directly on the website, you have now Send. I'm sure Send would share her details, her email. Just contact Send on the TFA, and she knows everybody involved into it, and she can put you in touch with those people. За тэгэхээр энэ худалдааны энэ хэлцээрийн тухай хөнгөлөглөх хэлцээрийн тухай мэдээлэл авъя гэвэл одоо Сендэгийн одоо холбоо барих хаягийг холбоосыг л хороо та нарт өгнө. Тэгээд Сендэтэй холбоо бариад ингээд асуучих юм бол үнд хамааралтай оролцсон бүх хүмүүсийг та нарт цааш нь холбоодох боломжтой.
old-fashioned phone. Hi, Cent, I'm Jorge, I'm making a story about TFA. Could you please help me find out customer who's unhappy about this or happy about this? Хоочсог байдлаар те ингээд шууд утсаар яриад одоо танд одоо надад хэлчих болохоор тийм энэ хилцээрт одоо дургу байгаа, дуртай байгаа ямар хүмүүс байна вэ гэд асуучих болно шүү дээ. I'm sure she will be very happy to help. За би бол зэндэг туслана гэдэгт нь бол итгэж байгаа. Okay, now the fourth thing when you develop a story, you have to look at the audio-visual materials. За дуу болон тэ дүрсэн одоо материал одоо их бэлтгэхэд тийм үү. Анхаарах юм нь бол одоо мөнгө хөрөнгөний асуудал байдаг. Okay. Who's in the spotlight? Okay, I'm in the spotlight. Okay. So now, well, audiovisual format materials. Well, it really depends on your budget and the final format of your materials, of your content. За дуу тэ одоо дүрсэн бичсэн материалууд нь бол та нарын байгууллагын одоо хөрөнгө тэгээд яг та нарын хүрэх гэж байгаа эцсийн бүтээгдэхүүн ямар байх ёстой юм бэ гэдгээс хамаарна. Okay, so when we, pretty much the intake is the same, no matter on what are you trying to do. You're trying to make research, you're trying to look for a story angle, you're trying to look for sides of the story, sources of information. But when it's about how you pack the story, it's all to do with how much money you have available. Эхний гурван хэсэг нь бол бүгдээрээ яг адилхан байдаг тийм үү. Яаж түүхийнхаа нюансыг олох уу, яаж ямар төрлийн хүмүүсийг оролцуулах уу, ямар мэдээлэл ашиглах уу гэдэг жидэг. Дөрөв дэх буюу энэ материал бэлтгэх болоод ирэхээр бүх юм яг тэр хөрөнгөөс хамааран явчихдаг. But don't get discouraged. Even with small budgets, you could make a lot of, content that can have an impact. Гэхдээ үүнд ингэж юу яаж болохгүй, няцч болохгүй. Ягаад тэгэхээр маш бага мөнгөөр ч гэсэн маш их үр дүнтэй, маш их хүмүүсийг оролцуулсан тийм мэдээлэл бэлтэж болдог, контент бэлтэж болдог. For the past 10 years, one of my main jobs was to transition, to help mainstream media, help transition to social content, to online content. Сүүлийн 10 жилд миний хийсэн ажил болохоор тийм үү, олон нийтийн ийм мэдээллийн хэрэгслүүдийг яаж энэ social орчинд нэвтрэх вэ? Энэ талаар нь басаа. And sometimes it's very disappointing because, as a professional, you may spend a lot of time, you may spend a lot of resources to make a story for social media. Тэгээд яг одоо энэ мэргэжлийн хүний хувьд энэ нэлээд одоо сэтгэл одоо дундуур байдаг юм байх тохиолдол маш олон байдаг. Жишээлбэл өөрөө маш их цаг зарцуулж, маш их хүчин чармайлт гаргаж юм бэлддэг. You use a spacey camera, you use a soundman, you use a video editor, you use a graphic designer, you have lots of crews, right? Тэгээ ажлын багт тийм үү ингээд бичлэг хийдэг хүн, мэргэжлийн камертай хүн, цаана ингээд зургийг нь авсан зургийг нь бичлэгийг нь янзалдаг одоо засвар хийх хүн тийм. Энэ бүх хүн ингээд хамтраад маш олон ажилладаг. Then you publish your story. Тэгээд нөгөө түүхээ олон нийтэд гаргадаг. And it gets no views or very little views. Гэл тэгсэн чинь маш цөөхөн хүн үздэг тийм. On Facebook, on Twitter, on YouTube. Facebook, Twitter, YouTube дээр ингээ маш цөөхөн үздэг. And then you see Grimix. Grimix. Yeah. No. Grimix. There is a Mongolian YouTuber. Do you guys know Grimix? Okay. Нэг Mongolia нэг YouTube ч байдаг юм. Grimix гэдэг. Тэгээ тэрийг одоо харна. Who goes out with a mobile phone? Нэг гар утсаа барайл гадуургаар явдаг. He asks questions on Sugbatar Square or on Peace Avenue, right? And he gets thousands of views. Тэгээ Square-ын талбай дээр утастайгаа гараад нэг хэдэн хүмүүсээс асуулт асуугаад хариулт авдаг. Тэгснэ мянган хүн үзчихдэг тэрийг. Right? Grimix has no education on media. He's not a journalist. He's not a now he's a content maker, right? Because everybody's watching him. But you see, this is how the world is now. Тэгээд тэр тийм үү ямар ч тийм сэтгэл зүйн одоо боловсрол байхгүй
контент мейкер бол биш байсан. Одоо яг олон үздэг болохоор контент мейкер болсон байх. Гэхдээ одоо байгаа орчин маань яг л ийм л байгаа. So don't get discouraged that you don't need very super budgets to create content that could have an impact and people wants to watch and share. Тийм учраас одоо бага мөнгөтэй байлаа гэд тэрэнд бол ингэж сэтгэл одоо зовох юм байхгүй. Маш бага мөнгө хөрч гисэн олон хүнд зориулсан тийм түүх бүтээж болно. Okay. So I think we should, I mean, I have a lot of things to tell you, right? But it's already 1 o'clock. За надад маш олон хэлэх юм байгаа. Гэхдээ одоо аль хэдийн 1 цаг өнгөрсөн байна. Okay, so I'm trying to give you now a chance before the next session. I'm trying to give you a chance to ask questions. За тэгээ дараагийн хэсгээ рүү орохоос өмнө та нарт би одоо асуулт асуух боломжийг өгье. За асуулт асууж болно шүү, шууд хэлчих болно, би орчуулад өгнө. Анахан бүгдээрээ асуултгүйгээр ойлгоцсон уу? Well, if you don't have questions now, oh, Gumball. Okay, I'm listening. Gumball, would you like to ask something? Гамболтой юм асуумаар байсан уу юу? Би зөвхөн лекцтэй холбоотой гэхээсээ юу одоо бид хэдийн бэлтгэхэд байгаа контенттэй холбоотой нэг дүгнэлтэнд хүрчээ сууж ин л та. Манай дээр одоо энэ манай элтгэгчийн хэлээд байгаа үнэн багхгүй нөгөө анхны авж байгаа их сурвалжин дандаа дарганаар байдаг. Эсвэл том бизнес эрхлээд амжилтанд хүрсэн хүмүүс байдаг гэх юм уу. Тийм юмнаас бид нэр яг нөгөө сурвалжлага ярилцлага юм аваад их сурвалжаа болгоо сурцсан байхгүй. Одоо жишээлбэл сая нөгөө нүүрсний үнийг хөнгөлөлтөө гэхээр сэтгүүлчд хамгийн их ойрхон их юун дээр очих хэрэглэгчдэр очлоо гэхэд нөгөө нүүрс зарж байгаа хүн дээр л очдог. А гэтэл яг манай зөвлөлийн хэлээд байгаа санаа бол зүгээр яг ийм санаа л хэлдэг шүү. Нөгөө нүүрсийг түлж байгаа айл дээр очиод яг үр дүн нь ямар байх юм бэ гэдэг юм их очиж ярилцлага авдаг. Тийм юм нь баг байдаг байхгүй. Ер нь баг байдгүй. Тэгээ яг нөгөө шийдвэр гаргасан дараагаас яриа авдаг. За бүр авмаар байвал нэг нүүрс зарж байгаа тэр түлээний цэг дээр нь очиод сурвалжлага хийдэг нэг тийм л юм байдаг байхгүй. Тэгэхээр яг ийм байдлаар хамгийн эцсийн үр дүнгийн хин хүртэх ёстой вэ гэдэг юмыг л манай зөвлөх хэлээд байна гэж ойлголоо би. Тэгээд одоо бид хэд контент бэлтгэхдээ яг тэр үр дүн хүртэх буюу тэр иргэд эсвэл яг тэр худалдааны хилцээрт оролцож байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгч гэдэг юм уу, дунд гарын бизнесмэнүүд, жижиг бизнесмэнүүд рүү хандаж контент хийгээч гэдэг л юмыг хэлэх гээд байгаа юм байна гэсэн санааг л би ойлгоод байна л да. Тэгээд ер нь бол тэр чиглэлээр ажилласан илүү үр дүнтэй байна гэдэг. Би бас нэлээд том хүрээгээр харж ирсэн. Одоо бол арай зүгээр бүр ингэ жижигшгээ тухайлбал тэр цэндэлтгэгчийн хэлдгээ бүр аль нэг зүйлийг авч жагаад хийх хэрэгтэй байна л гэсэн ойлголт энэ хоёр хэлтгэгчээс харчаал сууж ин да. За өөр юмгүй миний хэлэх юм дуусчлаа. Би асуулт гэх юм уу юу гэх юм. Окей. За нэг цэцгийн асуултыг би дараа нь хэлье. За so Korea, so what he's saying is that he has come to a conclusion based on your presentation, and it's been very good. And he's agreeing with you that we are very used to make the directors, the executive directors, and big bosses to make the first source of information, or those people who already succeeded in making business, etc. So it's just in us, kind of. And for example, when you're talking about the coal for fire being sold cheaper, then we first go to the parliament member, and then go to at the very best we go to the seller of this coal, but we never get to the user, and that's what he's really catched
from today's session, that we have to get to the end user and get the story from them and make them the focus of the content. And for example, in our case, the TFA, the SMEs and the small businesses, we have to create contents based on their information. And previously, he has been seeing in a very broad context, like in a big picture set of things. But now he's understood that we have to go to the unit, go down to the unit level, and from one company, one unit of companies, and get their stories told. That's very true, and I'm really happy that you've been able to get these points. За тэгэхэд энэ зүйлийг хэлсэнд маш их баярлалаа. Яг энэ зүйлийг ярьсан юм аа. За. So sorry, first we got the question from Ingtsig. She's asked. I saw the question. Let's see. Tsende would like to say something. Yeah. Okay. Microphone on. Okay, Tsende, we don't have the sound. Just a second to unmute. Okay. Okay. Yeah. Тэгэхээр би ган бодол сэтгүүлч хэлж байгаа дээр бас санал үнэхээр нийлж байна. Юу гэхээр бид нар хамгийн түрүү ингээл та худалдаа эрхлэгчд эрхийн үг юм. Танаа улс ямар нэгэн байдлаар худалдаатай холбоотой хууль тогтоомжийг хүчин төгөлдөр болохоос нь өмнө та нараас санал аваагүй бол та нар тэр хэлцээрээр хүлээсэн үүргийн манд биелүүлэг үг заргалдах хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр яг үхээр нөгөө гадаад худалдаа эрхлэхдээ нөгөө бараагаал авч байвал болоо гэдэг манай хэдийн манд бидний зээл авах гээд очихоор банк юу ч гэж ярьсан байсан. Бид нар яадгүй бүгдийг хүлээн зөвшөөрөл гардаг. Өөрсдөө эрхэгч бид нар боддгоо. Яг тэр шиг бид нар яах вэ гэхээр ерөөсөө ямар ч хүлээсэн одоо жишээлбэл би 2013 онд нөгөө юуг санаж байна. Онцгой албан татварыг төгрөг болгосныг санаж байна. Тэгэхээр тэн дээр яасан гэхээр ерөөсөө гинт гаргаж ирээл тэр оройн ярьж байгаа төгрөг болгочоод болцол болно гэж ярьж байгаад. Гэтэл яасан гэхээр зарим хүмүүс нь тэр өдөр доллараар төлж л байдаг. Тэгээд тэрнийх нь мөнгөний дараа нь 10 хоногийн дараа гайл дээр нь за энийг мөрдөөрөө гэдэг бичиг ирж байдаг. Ямар ч тийм замбраагүй яагаад гэвэл худалдаа эрхлэгч нар цөөхөн хүн 20 мянган байдаг. Гэтэл худалдааны цаанд гарч байгаа энэ олон зардлуудыг хэн үүрдэггүй гэхээр өнөөдөр бид буцаж зах зээл дээр гараад бизнес эрхлэгчид алдсан бүх алдагдлаа ашиг болгоод ингээд ямар нэгэн байдлаар зартж байгаа. Гэтэл эргээд тэр олон бараан дээр чинь нөгөөдөг чинь ингээд жижигээр очиод биднэрт үнэн нэмэгдээ зарагдчихж байна. Тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр ямар нэгэн байдлаар энэ буруу төрийн шийдвэр энийг бид нар нөгөө хүлцэнгүү дагсаар байгаад яг энэ худалдааг хөнгөжлөх боломжгүй байдлаар яг өнөөдөртөө их болсон. Энэ бол яг л манай энэ байгаа байдлын өнөөдөр ер нь байгаа л энэ илэрлэл нь энэ байна. Хүмүүс нь ерөөсөө эрхээ мэддэггүй. Тэгээ бид нар Твиттерд ороод нэг худалдаа хөндлөлөөр бичиг гэхээр тоож харж байгаа хүн байхгүй. Нэг эмэгтэй одоо хөхөө гаргаад суужэл нэг баян эрэгтэй байвал эсвэл нэг баян хүний хүүхдээ бол дагааг гүйждэг. Би Твиттерд ороод нэг өөрийнхөө гайлын талаар бичгээд ингээд нэг хүн ч харахгүй. Ийм л байдалтай бид нар өнөөдөр тэнгуут одоо юу гэдгийг Твиттерийнхэн бид нар мундаг гэж өөрсдөө ингэжэдэг. Ийм байдалтай тэр амьдрал ингээл явагдаж байна. Тэгэхээр энэ бас нэг ийм өнөөдөр бидний эрх ашиг шүү 20 мянган хүн оролцож байгаа боловч яагаад гэвэл тэр компани удсан юм уу төрийн үйл ажиллагааны хүндрэлтэй зардлаа бүх бараан дээрээ шигтгээ зарчна. Эргээд бид яах вэ? Өөрсдөө хэдвчнээс гараад төлдөг. Хүн болгон хуваагаа төлж байгаа болохоор худалдааны зардал их гараад байгааг ерөөсөө анзаардаггүй нэг ийм л асуудал болоод байдаг. Тэгэхээр яг энэ гамболтын хэлж байгааг хэдүүлээ хамгийн эхлээд жижигээс нь эхлээд явбал олон юм ярихаар өнөөдөр магадгүй та нар зарим нь ойлгоход хэцүү байсан баг. Юу ч яриад өнгөрчихөө би ч бас хаяа хурдан ярина. Удаа ярихыг оролддог. Тэгэхээр нөгөө хэдүүлээ бүр жижигээс нь эхэлж байгаад таны эрх штэ, та ийм эрхтэй штэ гэдээ ингэж явъя. 20 мянган хүн биш. Өнөөдөр бид нар 70% импортоор авч байна. Бид үнэтэй авахгүй тулд энэ төрийнхөө та ингэх ёстой гэдгээ бүгдийг ингэж гаргаад ирээ. Өнөөдөр хортой бараа оруулж ирээд зарж компани авахгүй. Заавалчгүй мэрэгжлийн хэлтгайл хоёр хоёулаа орж шалгаж агаар дотооддоо шалгах боломж нь юу вэ? Худалдан борлуулалт нь хяналтын тавих боломж юу вэ гэгээд маш олон боломжууд байна. Тэгсэн мөртлөө бид нар яг өөрсдөө эрхтэй хамаатай юм дурдахгүй мөртлөө тэнд нэг
Монгол тэр чигээрээ ингээд одоо оюуны мөхөлд орсон гэж хэлэх нь цаашаа ер нь бол орсон. Яагаад гэвэл сая ингээд коронавигаар харж байхад өөрсдөө мундаг гэсэн Facebook, Twitter-д буруу мэдээлэл тавиал хамгийн мундаг нь айкон гэж ин гэтэл айкон хүн нэмийг хуулаад тавьчих чинь. Манай хорой зөвлөх сая хэллээ. Тэгэхээр бид нар энийг ойлгохгүй байна. Энээс нь эхлээд ингээд явбал жишээлбэл тэр бид зөв юмыг ойлгохын оронд өнөөдөр яаж ямар учиртай юм бэ гэхийнхээ оронд тэр лифтэн дотроос нэг санитол авсан хүнийг тэр нийгмээрээ харж жигсэж чинь ийм нийгэмд байгаа ч гэсэн хэдүүлээ яг энэн дээр нь нөгөө Трамп тэр хүн дүрсэлтэл нь юу явж ийн гэхээр контентуудаа бүр ингээд хэсэгчлээд хийвэл илүү нөгөө танаас илүү гарч байгаа боловч та өнөөдөр төлдөг шүү. Өнөөдөр бид нар нэг олон улсын хурал дээр хэлжсэн. Ард түмэнд хүрэх талхны өртөг ямар байх нь энэ хил дээр байгаа нөхдүүдийн төрийн байгууллагуудын хамтын ажиллагаанаас хамаарна гэж ярьж байдгийг. Яг тэр шиг өнөөдөр бид нар зүгээр нэг MCS-ийн мөнгийг божиход алдахгүй шүү дээ тэд нар нөхөөл авчна. Хин хохирж байна. Өнөөдөр бид нар 1500-аар литр шуу авч ирсэн бол 1600-аар авна. Тэр хохирлоо тэд нар чинь илүү нэмээд авчна. Яг л ийм л асуудал ингээд яг энэ худалдаан дээр гарч ирээд байдаг. Тийм учраас энэ хилцээр гарах гол үндэс болсон. Okay. Thank you, Sandra. That's a very good point. Би хэлсэн юмыг нь сая бичгээр орчуулад өгсөн байгаа. Okay, so let's look now for Engtsek. She's asking the question. How to change mindset quickly from Soviet type behavior. How to change mindset quickly, right? Okay, well, Engtsek, everybody wants quick fixes. There's no question. Everybody wants quick fixes. Бүгдээрээ л хурдан имийг сайжруулахыг хүсэж байгаа. Okay. However, that's very hard to achieve. Гэтэ магадгүй нэлээд хэцүү байхаа. And it all depends whose minds you want to change. Гэтэ нэг юмнаас хамаарна тийм үү? Яг хэний үзэл бодлыг яг өөрчилмөр байгаа юм бэ? Do you want to change the mindsets of the policymakers, of the decision makers? You want to change the mindsets of the authorities? You want to change the minds of the audience? Тэ шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн үзэл бодлыг өөрчилмөр байна уу? Тэ? Уншиж байгаа хүмүүсийн уншигчдын үзэл бодлыг өөрчилмөр байна уу? Тэрнээсээ бүх юм хамаарна. Just to get a little bit in the psychology. Sorry. Сэтгүүлч контент бүтээгчдэр бас энийг ойлгохдоо үзэл бодол гэдгээс илүүтэй хандлах сэтгэлгээ гэдэг дээрээ илүү авч үзээрэй. Хүний үзэл бодол биш шүү. Уучлаарай. Okay, so basically the art of persuasion, the art of convincing, there are manuals written about it. Яаж хүнийг одоо нэг юмд одоо итгүүлэх үү, ойлгуулах уу те? Энэ нь болохоор хүнд ингэ суудсан юм байдаг. There is an entire science behind it. How to change hearts and minds. Тэгээд яаж хүмүүсийн хандлагыг өөрчлөх вэ гэдгийн ард маш том одоо шинжлэх ухаан юм байдаг. The inventor of the modern propaganda, the modern advertising, was a cousin or I think a nephew of Freud. Одоо нэг орчин үеийн одоо хүний те яаж сэтгэл зүг одоо өөрчлөх үү тэр пропаганда гэдэг нь шүү дээ одоо тарих угаалт те эсвэл одоо маркетинг гэж бас хэлж болох юм. Тэрний одоо үүсгэсэн эхлүүлсэн хүн бол Фройдийн үеэл байдаг. So modern marketing started up at the beginning of the last century. Одоо орчин үеийн маркетингийн салбар бол тийм үү? өнгөрсөн зуунд эхэлсэн байдаг. Where people at that time they were consuming, they were dressing because they are cold, right? They were eating because they are hungry. They were drinking because they are thirsty. They didn't drink something because they believe in it or they wanted to do it. It was just more like a necessity at that time. Хинт тийм үү ямар байсан гэдэг хүмүүс байсан. Ягаад хоол иддэг байсан үлссэн учраас тийм үү. Хүмүүс тийм шаардлагатай юм учраас яг хэрэгэлдэг байсан. Тийм үед үссэн байдаг. If you speak English, I can send you a link to a very nice documentary about all this history. Хэрвээ тэ англи хэлээр ойлгож болох бол
линкийг нь явуулъя. Тэгээд энэний талаар маш дэлгэрэнгүй гоё том юу байдаг. Тийм баримтат кино байдаг. In short, the point of what this Matthew Freud did, it was trying to look into the fears of people. Why people are afraid to change. За энэний гэхдээ хамгийн гол юм нь болохоор тийм үү тэр Фройдын үеэл яг юунд нь анхаарч яасан бэ гэд ажилласан бэ гэхээр хүмүүс яг яагаад өөрчлөлтөөс айдаг юм бэ? Яагаад яг өөрчлөлтөөс айдаг юм бэ? So basically his theory was that if you can find out the scare, what people are scared of, and you could make them not to be scared about that thing, people are more likely to adopt what you tell them. Тэгэхээр юуг яг олсон бэ гэхээр тийм үү хүмүүс яг юунаас айдаг юм бэ? Тэрнээс нь яаж айхгүй болох вэ гэд хүмүүсийг түүнээс айхгүй болгонгууд хүмүүс түнд илүү ингэж ойртох тий ингэж дасах тийм боломжтой болдго юм байна гэсэн тийм гаргалгаа байсан. So in the documentary there is a very clean example on how the cigarette tobacco industries they convinced women to smoke. Тэгээд тэр баримтат кинон дээр яг тийм нэг тодорхой яг баримтат жишээ байгаа. Тэр нь болохоор эмэгтэйчүүд тийм үү тамхиг яаж татдаг болгосон талаар байна. So basically 100 years ago, smoking woman it was associated with oral sex. 100 жилийн өмнө тийм үү тамхи ингээд амандаа зууж татах нь эмэгтэй хүний хувьд ерөнхийдөө ингээд одоо аман секс хийж байгаа юм шиг тийм байдаг байсан. So and that's why that time women will not smoke because it will be it's like it will have sexual connotations, right? And the tobacco industry was saying, well, wait a minute, because we can double our market to sell more cigarettes if we can convince them to smoke. Тэгэхээр эмэгтэйчүүд болохоор ингээд тамхи татчихгууд ингээд хүмүүст ингээд сонь харагдчих гээд байдаг байсан. Гэсэн чинь нөгөө нэг тамхи зарж байгаа байгууллагууд болохоор яасан бэ гэхээр хэрвээ эмэгтэйчүүд худалдаад авах юм бол бид нэр 2 дахин их хүнд бүтээгдэхүүнээ зарж болох нь байна шүү дээ. Anyway, so this documentary shows an example on how they did it to convince the woman to smoke. how to get them overcome this prejudice. Тэгээд тэр баримтат кинон дээр болохоор яаж тэр эмэгтэйчүүдийг тамхи татах одоо айдас зүтсээс нь ингэж ангижруулсан бэ гэдэг талаар яг нарийн дэлгэрэнгүй байгаа. So in our TFA example, it's how to convince people to actually adopt and to get involved. We need to find their fears. Тэгэхээр үүнтэй яг адилхан тийм үү бидний жишээ дээр худалдааны нэлцээрийн үр ашгийг хүртэх тал дээр бид нэр энэ хүмүүс яг юунаас айгаад байгаа тэрийг нь л одоо олж мэдэх хэрэгтэй. And we need to provide them examples, right? We need to provide them examples that will debunk those fears, that will overcome those fears. Тэгэхээр бидний олох ёстой түүх нь болохоор тэр айж байгаа юмнасаа айхгүй болоход туслах тийм түүхүүдийг л олох хэрэгтэй болж таарч байгаа. Like for example, one of the biggest fear is that the customs will not do their jobs. Нэг одоо том одоо юу нэ айдас үдс байдаг тийм үү? Тэр нь болохоор ингээд за гайл ажиллаа яг бүрэн хийхгүй штэ гэж айдаг. Okay, when everybody would say, it's very hard to reform the customs, been so many years. Тэгээд гайлын тэр үйл ажиллагааг ингээ өөрчлөх нь амар хэцүү том асуудал. Look, we have Tsende is one of the biggest promoter of free trade, and actually the customs have a training unit who are very dedicated to change, and they're actually good people there if you actually go and find them, and they want to change. It's not like they are in the bubble there and they don't want to do it. So you could find this, and by showing them trying to do this, then you could debunk these fears that the customs will always ask me, the customs always right or things like that. No, they're trying to reform. Actually, they are good. I'm not saying that all of them, but they are good people. They are change makers, and they want to do things there. Тэгээд гайлын ерөнхий газрыг ингээд гаднаас нь харахаар ингээд юм өөрчлөгдөхгүй ингээд айгүй том газар юм шиг харагдаж байгаа мөртлөө яг ингээд тус хүмүүсийг ингээд ороод үзэхээр маш сайн хүмүүс байдаг тийм үү өөрчлөх. Одоо бүгдээрээ одоо гэж хэлэхгүй гэхдээ маш сайн хүмүүс өөрчлөлт хийх гэж байгаа. Одоо цэндэ шиг юм хүмүүс байдаг. Эднэрийг ингээд гаргаж ирээд эдгээр ийм сургалт хийдэг юм байна. Эдгээр ийм хийх гээд ингээ оролдоод байгаа юм байна. Чөлөөт худалдааг ингэж дэмжмээр байгаа юм байна гэд тэр түүхийг нь одоо гаргаад ирэх юм бол хүмүүсийн тэр одоо гайлын ерөнхий газар ажиллахгүй
өөрчлөгдөхгүй гэсэн тэр бодлуудыг бүгднийг нь үгүйсгэх юм аа. Okay. Another fear on this trade facilitation is, from the brokers. The brokers will think that, oh, we lost the business. Like if everything is going to flow one way and another one, we lose the business. Тэгэхээр бас нэг одоо өөр хүмүүс байгаа тийм одоо change-уд тэр зуучлагчид тэд нар нь болохоор зуучлагчд гэдгүү те уучлаарай. Брокер миний хөө зууч. Тийм брокероор явчих юм байна. Тийм брокерууд тийм үү. Тэд нар болохоор айдас нь болохоор юу яаж болох вэ гэхээр тэд нэр ингээд бүгдээр одоо ажиллах болох нь байна шүү дээ. Тийм үү? Бүх юм өөрчлөгдөд бидний шаардлагагүй болж байгаа юм чи бид нар одоо ажиллах болох нь байна шүү дээ гэж байна. But actually if you look into it, it's more business for them because trade facilitation means more volume of work, more volume of trading, and Sandra, you can explain us how the brokers actually can benefit from the TFA. Тэгээд эцэст яг ингээд өрнөлөөг нь харах юм бол тийм үү? Брокерууд илүү их бизнес ингээд худалдааны бизнес ингээд хурдан явагдах тусам илүү их бизнесийн боломж гарч ирж тэр брокеруудад илүү ашигтай болох тийм гаргалгаа гарч ирж байгаа. Тэгээд зөндөө бас энэ тал дээр нэлээд жишээ хэлж чадах байх. Рүүчээ хэлсэн гэж байгаа. Тийм хэлсэн. Тийм. Yes, and we can hear you. Яа, тэгэхээр ийм л дээ нөгөө нэг галийн зуршлагч хэрэг бид нар зүгээр нэг галийн мэдүүлгийн 51 үснэгтийг бичээч байдлаар хараад байдаг. Тэгэхээр магадгүй галийн зүүцлагчийн шин ийм одоо бизнесийн орчин гарч ирж байна. Тухайлбал бид нар өнөөдөр завгүй байвал магадгүй бид нар гэртээ бараагаа авах. Тэгэхээр бидний өмнөөс тодорхой зуучлалын хөлсийг төлжөхөөр нөгөөдөл маань гараас гарт хүргэх тийм үйлчлэгийг явуулж болох юм. Ягаад гэвэл заавалчгүй нөгөө хүмүүс маань өнөөдөр өөр бизнесийн үйл ажиллагаа байдаг бол нөгөө хүмүүс маань үйл ажиллагаагаа эрхлээд харин бараагийн гэрт нь өмнөөс нь төрийн байгууллагуудаа уулзаад үйл ажиллагааг зохицуулаад гараас гарт хүргэх тэр үйлчлэг гэж байгаа. Түүнээс ш энэ хэдийг алга болох гэдэг асуудал ш. Хин хинд нь боломж олгож байгаа. Та зуршлуулж болно. Зуршлуулахгүй бол өөрөө мэдүүлж болно. Тэгэл болоо. Тэгэхээр нөгөө манай хоорой зөвлөгөө энийг яг сайн санаж байгаах, оюунчмын захирлаас санаж байгаах юу гэхээр бид нар нөгөө гайл бизнесийн төвшил хийж яхад манай зуучлалын компани бүхэл бүтэн бидний бизнесийг алгуулдаг гэж санаж байгаах тийм ээ. Тэгэхээр энэ бол тийм биш юм. Тэгэхээр бид нар нөгөө нэг яг одоо хаашаа хандах вэ гэхээр хүмүүс нь юма мэдгүйгээс болоод төрийн байгууллага шаардаж чадахгүй болохоор бид нар харахаар их хурлын гишүүн хэлсэн үнэн, заргийн өнөр хэлсэн үнэн гэдэг ч юм уу. Нэг тийм жижигхэн итгэл үнэмшил дотор л яваад байна. Энийг л хэдүүлээ өөрчлөмөр байна. Маш жижиг. Та хууль тогтоомж өөрчлөх юм бол төрлөө хандна шүү. Хамгийн түрүүнд танаас санал авах ёстой шүү гэдгийг толгойд нь хийчихье. Тэгэхгүй бол бид нар өнөөдөр ажиллаа хийж байгаа боловч бид нар орой ажиллаа тарлаа. Бид нар худалдаа авагчид. Нөгөө л энэ худалдааны зардал, энэ хүндрэлийг бид нар бүгдээрээ ингээд хуваагаад төлждөг. Яг л бид нар сонголт авахгүй. Хичнээн үн нэмэгдсэн ч гэсэн бидэрт оо хэрэгтэй, гурил хэрэгтэй, сүх хэрэгтэй. Дуугаал авдаг. Яг л бидний энэ хэрэглэгчдийн хэрэгцээн дээр үндэслээд нэг ийм зүйл явагдаад байдаг. Okay. Thank you. So, any more questions? Шөнө нэмэх асуултууд байна уу? 130 we should. Okay, that's one thing. So I'm wrapping up here. If you have any more questions, let's say they come later, please send us email to office@publicmediacontent.org, the one that you received the invitation to the Zoom. Thank you, Tsende. And now Oyuna will try to make a little bit talk for about half an hour about your content proposals. За тэгээд та бүхэнд оролцсонд маш их баярлалаа. Тэгээд хэрвээ та бүхэнд өшөө нэмэх асуултууд байгаа бол манай имэйл хаягаар руу бичиж болно. Бид нар бол байнга харилцаад холбоотой байх болно. Тэгээд одоо янагч та нарын proposal буюу pitch-ийн талаар ярих юм байна. Okay, thank you very much, Horia, and very wonderful and creative presentation. I very hope to our content makers got very brilliant and wonderful ideas from your presentation. За, ерөнхийдөө бол манай контент бүтээгчид бол сая зөвлөхийн илтгэлээс нэлээд бас чухал зүйлүүдийг олж авсан байх. Ерөнхийдөө би нэг л хоёрхан зүйлийг л энэ хоёр илтгэгчтэй хэлмээр. Илтгэгчийн илтгэлээс нь контент бүтээгч нартай хэлж үгүй. Ер нь хилээд дэше нэг айдас гээд бид нар яг юмд дасан зохицох бас их монголчууд их тийм
насан зохицолтой их сайн байглаасаа үүдэлнтэй байдаг. Тэгэхээр тэр худалдаа хөгжлийн хэлэлцээрч гэдэг юу ч гэнэ тэр нэг бид нар энэ одоо тэр абстракт ойлголтыг яагаад энэ өнгөрсөн хугацаанд төдийлөн сайн хэрэгжилж иж байхгүй вэ? Тэд ямар нэг айдас байсан байна да нэг дасан зохицоогүй зүйл байсан байна. Тэгэхээр тэр дасан зохицоогүй зүйлийг л одоо бид нар дасан зохицуулалтад бид нарыг контент нөлөөлөх ёстой юм а гэж. Тэгэхээр сая нөгөө манай цензурын шинжээчийн хэлдгээр хэрэглэгчийн өдөр тутмын хэрэгцээн дээр үндэслээд дээрээс нь мэдлэг хомс мэдээлэл багтаа дээр үндэслээд бид нар өнөөдөр 3000-аар авч байгаа оо мань магадгүй 500 төгрөгөөр авах нь шүү дээ гэдэг тийм сонирхлыг бий болгож бас болох нь шүү дээ гэдэг лээ. Тэгэхээр зэрэг тэрний төлөө бид нар бүгдээрээ нэгдэх хэрэгтэй. Бүгдээрээ тэр хэрэглэгчийг л одоо бид нар өөрсдөө бид нар мэдлэгтэй хандлагатай болохын болов энэ төрийн хүнд суртал тэр одоо өнөөдрийн хүртэл өөрчлөгдөхгүй ил тод болохгүй шуурхай болохгүй одоо хэл ахуултаа холбогдоод байгаа энэ олон зүйлүүдийн учир утга бас гарч ирж магадгүй юм шүү дээ. Тэгэхээр энд бид нар магадгүй контентоор одоо дамжуулж энэ нөлөөллийн ажил хийгдээгүй байсан учраас магадгүй энэ өөрчлөлт бас гараагүй байсан байж магадгүй. Тийм учраас бид нар одоо контент яах гэхээр ерөөсөө энэ өөрчлөлтийг бий болгож энэ тэр айдсыг алга болгож хүмүүсийг дасан зохицуулж энэ өнөөдрийн авч байгаа миний 3000 төгрөгийн авч байгаа энэ оо маань 300 төгрөгөөр би авч болох нь биш шүү дээ. Ягаад тэр том компаниудын алдагдлыг би өнөөдөр төлөх ёстой юм бэ? Хэрвээ та энийг мэдж ийм мэдлэгтэй мэдээлэлтэй эрхээ эдлэх юм бол та 3000-аар биш 300 төгрөгөөр авах нь шүү дээ гэдэг ч юм уу. Яг нөгөө нэг зөвлөхийн хилээд байгаа хэрэглэгч рүү нөгөө амьдрал руу хандаж хүний стори гэдэг мэтэр хүний амьдрал дээр өнөөдөр цалингаа буугаагүй байхад бид нар номоо ороход 30,000 төгрөгтэй орчиход би 3 хүүхдийнхээ хоолыг 7 хоногийн хоол авч чадахгүй шүү дээ. 30,000 би хамгийн түрүүнд юу авах вэ? Мэдээж бахахгүй юм чи би маха авч магадгүй тийм ээ. Тос авч магадгүй, өндөг авч магадгүй. Өшөө олон зүйл авч чадахгүй шүү дээ. Энэ маань нөгөө яаж сонголттой холбож өгч гэдэг гэж байна тийм ээ. Сонголттой. Тэгэхээр ерөөсөө боломж бас дахин боломжгүй тэр боломжийг яаж бид нар хүмүүст хүргэж авчрах вэ гэдэг дээр л ярьж байна. Тэргүй бид нар ус төрчдгийг одоо өөрчилж чадахгүй, ус төрчдгийг сэргүүлж чадахгүй, ус төрчдийн хандлагыг өөрчлөхөд бол их цаг хугацаа орох учраас тэр бол одоо бидний хийх ажил биш. Бидний хийх ажил маань гол юу гэхээр зэрэг тэр л ариуна Батболт хоёрт л сонголтоо хийхэд нь тэр амьдралынх нь өнөөдрийн өдөр тутмын хэрэгцээгээр нь дамжуулж л бид нар энэ одоо худалдаа хөгжлийн хэмжээний зэрэг гол үр дүнг бид гаргаж өгсөй юм байна л гэдгийг би бас авч мэдлээ сая. Одоо бид нэр ерөнхийдөө хурдхан тавчхан хугацаанд ер нь бид манай санд явуулсан контентынхаа санаануудыг нэг тавчхан хэлээд ийм хэсэг үлдчихлээ. Тэгээ бүгдээрээ өнөөдрийн уулзалтаа дуусгая. За харагдаж байгаагаар амархан гамболд маань маш идэвхтэй сууж байна. Нилээд их мэдээлэл авсан байх. Тавчхан манад явуулсан санаагаа хэлчихье. За баярлалаа. За маш их баярлалаа. Би зүгээр нөгөө уламжлалт маягийн санал явуулсан. Тэрний юу гэхээр талуудаас оролцоод хилцүүлэг хийх. Тэрийг нь одоо бид зүүмэр ч юм уу эсвэл боломжтой бол тусгайлсан студид сууж байгаа тийчин тэр тэндээсээ манайх сурвалжлага хийгээд өдрийн сон тавих нэг тиймэрхүү байдлаар тэгээд хилцүүлгээ болохоор бас нөгөө нэвтрүүлэг хэлбэртэй оруулаад сошиалуудаар цацах юм. Тэр нь бол одоо эргэлт цэг юм ээ, мэдээ цэг юм гэсэн. Мэдээ цэг юм нь бол Монгол нөгөө редакцтай вебсайт их цөөхөн байдаг. Тэдний нэг нь байна. Эргэлт юм нь бол нөгөө балдуржийн шагнал авсан сайт байгаа. Нилээн сүүлд эрчтэй гарч ирж байгаа. Сая бид хэдий хэлээд байгаа тэр нөгөө нэг хуулбарлалтгүй яг анхдагч байж чаддаг тийм сайт байгаа. За тэгээд энэ юун дээр л тавих тийм миний хийх контент маань юм байгаа. Зүгээр яг энэ илтгэгч нарын ярианаас илтгэлээс ямар сэдэл авсан бэ гэхээр ер нь бол бид бүр хамгийн жижиг нэгж дээр нь фокуслол юм хийх хэрэгтэй байна. Анхны агуулгаараа бол бид нар яасан гэхээр нэг юм хилцээр хийсэн юм байна. Тэр хилцээр бид нар сурталчлах ёстой юм байна гэсэн юм бодож исэн бол бид зүгээр хамгийн жижиг бид түрүү хэлсэн те хамгийн жижиг бүр аль нэг зүйлийн ч гэдэг юм уу ялангуяа зэндээ итгэгчээс асууж байгаа хамгийн чухал нь аль юм бэ гэж байгаа. Ер нь бол шийдвэр гаргах гэдэг юм уу эсвэл хувь хүний сонголтод аль нь нөлөөлөх юм бэ алийн сурталчлуул гэдэг хамгийн жижиг юм авч байгаа л тэрийг тойрол нэг жижиг нэг фокуслол тэгэл ярих хэрэгтэй байна л гэдэг үр дүнд хүрчээ сууж байна. Тэгээд яг хацсангүй хугацаа байгаа учраас аль алинтай ярилцж байгаад яг алийг авах вэ гэдгийг
сонгож болох баха. Тий, тэгээ ажлаа уйлдуулаад явуулж болох бах. За баярлалаа. Баярлалаа болоо маш төвтэй. Өөрсөд төгсгөлт хүртэл суулаа. За. За, Тэнгис байна уу? Эрдэнэ болон за дараагийн хин байх уу? Инх цэцэг байх уу? Болор хажид байх уу? За, бүгдээрээ яг саяын байдлаар саналаа хэлээд, пич хийгээд өнөөдрийн сургалтад завсан гол сэдэл юу байна? Хэлээд авчи. За, тань байна. Окей. Тэнгис үү? Энэ эхлэх гэж байна. Болор хажид уу? Хэлж гэнэ үгүй. Үгүй. За, Тэнгисээ сонсож байна. Тэнгис ярьж байна. За, би бол сая нөгөө нэг лекц сонсоод яхад бол миний анх нөгөө аппликейшн бөглөхдөө барьсан гол концепттай нэлийн нэгдэж байгааг бол харлаа. Миний нөгөө нэг концептанд барьсан гол санаа бол ерөөсөө энэ нэг дэлхийн худалдааны байгууллагын ийм хэлцээр байдаг гэдэг нэг том агуулга яриад байгаа юм шиг хүмүүст их тийм дээгүүр ойлголт төрүүлээд байхгүйгээр яавал хамгийн энгийн одоо удамдаар халахж байгаа дорж суулмаад одоо өдөр тутмын нь одоо талхныг нь хэрэгтэй шиг энгийн сэдэв гэж ойлгуулж болохгүй. Тэрийг яаж хамгийн энгийн хамгийн ойлгомжтой үйлдэлүүдээр бичиж хүргэж болох вэ гэж л одоо ажиллана гэдэг бичсэн. Тэр маань төв байсан юм байна гэж бодож байна. Тэгээд контентын маань агуулга юу байна гэж би тооцсон байхээр жижиг дунд үйлдвэрүүд рүү чиглүүлнэ гэж бодсон. Тийм учраас яг ингээд том биш. Гэхдээ бас тийм жижиг биш. Ингээд сүүлийн 4-5 жилийн турш ингээд үгүй таалга барьчихгүйгээр ингээд үйл ажиллагаа явуулж чадж байгаа 3 жижиг дунд үйлдвэр эрхлэгчээс энэ худалдааны хэлэлцээр яг ингээд нөгөө Монгол улс дэлхийн худалдааны байгууллагын хүрээлт үүргээ биелүүлэхэд юу ингээд тулгамдаад байдیں۔ Ямар асуудал ололт нь юу байна гэдгийг яг тэр бизнес эрхэлж байгаа 3 хүнээр яриулъя гэж би бодсон. Энэ нэг хэсэг нь нөгөөх нь болохоор яг энэ нэг одоо зөндөө ихчтэй ч юм уу энэ худалдааны хэлэлцээр Монголд хэрэгжихэд яг юу одоо бодитоор бий болсон бэ? Юу би болж чадахгүй ингээд яваад байгаа гэдэг яг бодит асуудлыг мэдж байгаа хүнээр нь би яриулъя гэж бодсон. За тэгээд энэ хоёр дээр нэмээд өөрийнхөө судалгаануудыг нэмээд тэгээд ингээд тексттэй ярилцлага сурвалжлагтай юм. Тэгээд энэ болохоор яг бол зорилго нь юу байх вэ гэхээр Монгол улсын худалдааны хэлэлцээрт нэгдэж орж ирснээс хойш өнөөдөр хүртэлх хугацаанд яг юу бодит яг хийгдсэн бэ? Өнөөдөр яг ямар үр дүнд хүрсэн бэ? Тэгээд яг юу нь яг болохгүй саадвш болоод байгаа вэ гэдгийг л яг нээ гэж бодсон. Тэгээ эндээс цаашлаад хэрвээ ингээд бид нэр энийг үр ашиг нь ойлгочих юм бол цааш ийм ирээдүйд хүрч болох юм гэдэг гаргалгаанд хүмүүс өөрсдөө дүгнэлтийг ингээд хийх болоо гэж бодсон. Тэгээ энэ маань ерөнхийдөө бол ийм урт текстэн байдлаар нийтлэгдэнэ. Тэгээд энэ худалдааны хэлэлцээрийн тухай авах мэргэжлийн үнээс авах ярилцлага маань болохоор видеотой давхар гарна гэж тооцоод байгаа. Тэгээд ийм текст видео хослон сурвалжлага ярилцлага нийтлэл хослсон юм цогц контентын явуулсан байгаа. Дараагийн манай контент бүтээгчдээсийн холбоо ярих уу? За би ярьд юм уу? За бодроо хажид. За бодроо хажид. За. Бодроо хажидаа товчхон танилцуулаад явчихаарай бодроо хажидаа. Өөрийгөө юу? Тийм ээ. За. Сэтгүүлч бодроо хажид Зиндаамын сайтад ажиллаад эдийн засгийн чиглэлээр ерөнхийдөө 10-аад жил бичиж байгаа. Тэгээд сэтгүүлчээр бол 10 гаруй жил ажилласан. Тэгээд ерөнхийдөө миний явуулсан агуулга санаа оноо гэх юм бол яг одоо ингээд илтгэгчдийн цэвэрхэн доктор болон одоо зөвлөхийн тавьж байгаа хэлтгүүдээс харахад би жоох илүү макро технологи асуудлыг хүнд талаас нь санаа оноог илгээсэн байна гэдгээ харж байна л да. Ер нь бол илүү тий одоо нөгөө фокуслаад илүү детальчлаад тэгж харах хэрэгтэй гэдэг санаа оноог бол сая одоо тэр зөвлөхийн бидний төгч одоо абстракттэй санаагаа яаж хэрхэн контент болох бай, хөршин дээр болох бай гэдэг бас надад харагдаж ойлгож байна. Ер нь бол манай улс бол ямар нэг аливаа хэлцээрт ингээд игдээд ордог те гол нь бид нэг үр дүн хэрэгжлэн дээр тулаад яхаар ингээд хөршин дээр буус юм аюу тийм сул байдаг. Ер нь энэ бол жишг болоо баг ингээд үжирээ тогтсон асуудал та. Яг тэр шиг энэ дэлхийн худалдааны байгууллагын худалдааг хөгжлөх хэлцээр ч гэсэн одоо 25 он болоод дуусах болоход бид нар бас нэг тийм хөршин дээр буусан юм бoo бодит үр өгөөжийг нь аль аль талдаа тий талууд оролцож хүртсэн юм бoo
ингээд өнгөрчих вэ, талаар бочих вэ гэдэг үүднээс ингээд асуудлыг харахаар харахгүй том зургаар нь харах гэж би хараад байгаа. Жишээ нь одоо саяны цэнзурын шинжээчийн одоо тэр тавьсан илэрхийлүүдээр 2021 он гэхэд бид нэр 10 заалтыг хэрэгжүүлэхэд энэ бол одоо нэгсэндээ нөгөө 100% үр дүн хэрэгжилтийн маань 40% байна гэж би ойлгосон шүү дээ. Тэгэхээр гэтэл 25 онд бид нар нэг заалтыг хэрэгжүүлэхэд одоо 4% ингээд гэж дээ. Гэтэл энэ нь болохоор нэг цонхны систем гэсэн одоо маш чухал тэр нөгөө нэг болж болох хугацааны үед найшлуулад хэрэгжүүлэх хэрэгтэй асуудал маань 25 он буюу хамгийн сүүлийн одоо тэр нөгөө жилийн хугацаар шийдэгдсэн байгаа ч юм уу. Тэгээ хэрэгжилтийн маань энэ одоо нөгөө ингээд төлөвлөлт маань өөрөө бас жоохон асуудалтай орсон юм шүү гэдэг өнцгөр бас одоо би юм бичвэл бас зүгээр юм болов уу гэж бодож байна. Зүгээр сэтгүүлч хавар. Мөн цэнзурын шинжээч бас нэлээд тийм бүр ингээд уудалсан олон талаас нь гаргаж ирсэн ярьцлага бол их айтаахан яриа гарах юм байна. Хэрэгтэй одоо гол нь тэр нөгөө яг зорилт бүлгэрүүгээ чигсэн хэрэгтэй яриа гарах юм байна гэж бас бодож байлаа. Тэгээд ерөнхийдөө яг би яг дурдсанчлан жоохон макро талаас нь том зургаар нь харах хэрэгтэй. Асуудлаа томоор нь шийдсэн тохиолдолд жидүү гэлтгүй одоо нөгөө бүх оролцогч талуудын асуудал шийдэгдээд гол нь Монголоос 2025 он гэхэд одоо 5 жилийн дараа гэхэд энэ хэлэлцээрээ амжилттай те 100 биш маа хэрэг нэг 80-90% та биелүүлэх хэмжээний те бас нүүр бардам зогсчихсан болов гэдэг талаас нь бас хараад байна. Тэгээд нэг асуулт түрүүн асуух гэж байгаа амжаагүй одоо цэнзурын хэмжээчээс гадаад худалдааны одоо нөгөө хэлэлцээрийг хэрэгжүүлэхэд яг хууль эрхцэн орчны талаас манай төр нь хэр хангалттай байж чадж байна вэ? За одоо чинь 21 он хүртэл 10 заалтыг хэрэгжүүлэхэд хууль эрхцэн орчны талаас анхаарах те энд өөрчлөлт оруулах шаардлагатай асуудууд бий юу гэдэг ч юм ингээд детальчлал ингээд яг бол нэлээл олон юм яг макро талаас гарч ирэхээр харагдаад байна. Би бол ерөөдөө макро чиглэлээр барьсан тийм нийтлэл бол зөндөө амин сайтуулсан өглөөний санд нийтлүүлсэн гэсэн бодлоготой байна. Цэнзурын шинжээчээс зөв ярьцлага авах бас хүсэлтийг аль биесээр тавьж байна. Яг зөвхөн хаваас баярлаа. Хариулах уу? За тэгээ. За хууль эрх зүйн хувьд тэгэхээр нөгөө яг үндсэн хуульд хэрвээ олон улсын гэрээ хэлцээрд нэгдсэн бол тэрүүгээ ингээд нөгөө гэрээ хэлцээрээ мөрднө гэд байж байгаа. Гэтэл яг нөгөө нэг түрүүний торгуулийн жишээн дээр тийм ээ яг амьдрал дээр гараад ирэхээр ямрын сайн дураараа гэхийн одоо жишээлбэл энэ 11 сайн дураараа ирэх юм бол 5-1 гэсэн ийм заалт алга өнөөдөр бид. Тэгэхээр яалчгүй энэ дээр бол бид нар хууль зүйн яамны хэрэгцээ шаардлага байгаа эрх зүйдэр. Ерөнхийдөө ихэнх заалтууд нь бол манай хуулиудад тусгасан тэр 6-гийн 3 гэдэг заалт дээр хэцүү. За хоёр дахь нь болохоор бас нэг асуудал байдаг. Эрх зүйдэр 8 дугаар зүйл дээр хөлийн хяналтын байгууллагын хамтын ажиллагаа гэж байгаа. Жишээлбэл гайл шалгагдсан мэргэжлийн хяналт өнөөдөр шалгагдсан байхад гайл шалахгүй байж чадахгүй юу гэдэг. Яг нөгөө тэгэхээр хэдүүлээ контентууд ингээд олон янзаар хийх гээд байна л да. Яг биднэрт нөгөө улс төрийн хүсэл эрмэлзэл улс төрийн хүчин чадал хэрэгтэй байна. Юу гэхээр энэ дээр нөгөө өнөөдөр гайл шалгагдсан байхад бид нар мэргэжлийн хяналт шалгаад 50 тонн будаагаад оруулсан байхад гайлын байгууллага татвар оруулаад тоолохгүйгээр оруулж чадахгүй юу? Гэтэл хэлцээрээр хөрш орнуудынхаа экспортын хяналтыг хүлээн зөвшөөрөөд хамтарсан хяналт хамтраад байшиндаар үйл ажиллагаа бол нэг талаас экспорт гараад импорт нь шууд оруулна. Яг тэгвэл энэ хоёр тал дээр экспорт маань нөгөө талд импортлоод орж байгаа тойлгоод явж байгаа. Гэтэл энийг нэг болгоод олон улсын хэмжээнд оруулаад ирж байна. Гэтэл бид нар дотооддоо гайл сангийн амны харьяа мэргэжлийн хяналт хэд сайд нөгөө шадар сайдын харьяа энэ хоёрыг нэгтгэж чадахгүй юу? Хятад гэхэд нэгтгэж чинь. Гэтэл ингээд ороод ирэхээр нөгөөдөл чинь манай Монголд хянахаал урдл болгоод байгаа болохоос биш өнөөдөр яг эдгээр нэг нэгнийхээ хяналтыг хүлээн зөвшөөрөх гэдгээ бас авч үзмээр байна. Энд дээр нэг тим гардаг. За нэг цонхон дээр хэлэхэд нэг ийм асуудал байгаад байдаг. Энэ хугацаануудыг болохоор 2016 Монгол улс нэгдээ орохдоо бид нэр тэдэн хонд хэрэгжүүлнэ гэдээ ингээ авцсан байдаг. Тэгэхээр нөгөө нэг цонхны системийг нэвтрүүлэхэд хамгийн хэцүү нь аль болох мэдээллийг бид нэр цахимаар солилцдог. Тэгэхээр нөгөө байгууллагуудад бид нар хур систем гээл цахим засгийн газар гээд яриад байгаа боловч өнөөдөр бид нар гадаад худалдаанд орждог төмөр замтайгаа туушин компанитайгаа за тэр бүх байгууллагуудтайгаа ингээд нийлж чаддаггүй. Түрүү хорой зөвлөх хэллээ штэ. Тогтцсон бизнесүүд өөрсдөө өөрчилдөггүй учраас аль хэзээ тэдний бүх юм бий болцсон. Тэгээ ингэ байгаад байдаг гэж байна. Тэгэхээр нэг цонхон дээр болохоор яадгүй гэхээр жижиг орнуудаас илүү том орн дээр маш хэцүү байдаг гэж байна. Тухайлбал Японч гэдэг юм уу, Канадч гэдэг юм уу, Шинэ Зеланд гэхээр худалдаа айл 50 1950 өнгөрсөн зууны 50-аас 30 40 оноос эхэлж гисэн. Тэнгүүд энэ
Төрийн хэмжээнд ингээд тогтцсон юмнууд дээр бомбын одоо юу гэдгийг бомбын дэд үтц, гайлын дэд бүтэц, хяналтын дэд бүтэц гэдэг ингээд эднэрийг нэгтгэх гэхээр нөгөөдөл чинь нэгтж чаддгүй юм байна. Тэгэхээр нэг цонхны систем дээр үгүй ядахна төр нь ингээд мэрэгжлийн хяналт төрүүлж хяналтанд ордог учраас гайл татврын төлөөл явал 5 жилийн дараа хинж болно. Татврын байгууллагатай нээлттэй хяна гэдэг. Ерөөсө төр энэ олон хяналтуудаа ингээд нэгтгэж бүгдээрээ нэг мэдүүлэг тайлан өгöd байдаг. Гэтэл тэн дээр яг үхээр даваагийн цэнзур ингээд хятад улсаас ийм бараа оруулж ирээд бүгдээр нь байж идэг. 50 ширхэг 50 тонн лицензийн дугаар тэргээд. Тэгээ энэ олон мэдээллийг нөгөөдөл чинь бүгдээр нь найвч ингэж өгж байгаа юмыг нэг цонхоор өгөөд харин төр яах вэ гэхээр төрийн тэр бүх байгууллагуудын шийдвэрийг эргээд тийм уйлдуулсан бүгдээр харагдах мэдээллээр өгөл гэж байгаа. Тэгээд хамгийн гол зорилго гэвэл барааг маш хурдан олох ингээл болоо. Тэгэхээр энэ бараа олохтой холбоотой тэр нөгөө seamless trade гэдэг яваад байдаг штэ. Ойдл зүүдлэхгүй. Ойдл зүүдл ерөөсөө харагдахгүй. За би одоо тагнуул дээр очлоо. За би одоо цагдаа дээр очлоо. За би одоо гайл дээр очлоо гэхгүйгээр ерөөсөө худалдаа маш хурдан явал тэр хүнийг гардахур. Тэгэхээр нөгөө бизнес эрхлэгчд маань маш хурдан хялбар байдлаар хугацаанд бараагаа авах юм бол тэр хүмүүс маань эдийн засгийн өрсөлдөх чадварыг нэмэгдэхэд одоо үгүй ядахнаа одоо ажлын байр нэмэгдэн, хүний тоо нэмэгдэн, бараагаа хямд өртгөөр зарна. Энэ боломжууд бүрдэх. Төрийн хүн зуртал байх тусам бизнес эрхлэгчд маань нөгөө байгаа ашгаал одоо алдахгүй тул ингэж явсаар хагаад эргээд энэ хүндрэл болдог. Энэ л одоо гол процесс юм. Тэгэхээр нөгөө нэг цонхон дээр бид нар яалчгүй нөгөө мэдээллийн технологийн хүндрэлтэй асуудлаас болоод бодвол манай энэ томчууд мэдсэн л ах. Тэгээд 25 он гэж л энэ хугацаагаа авсан байлээ. Одоогоор бол Азийн хөгжлийн банкны юу хэрэгжиж байгаа. Одоо хөнгөлтөө зээлэр төсөл хэрэгжиж байгаа. Энэ дээр нэг цонхны систем гэж орж ирж байгаа. Тэгээд жишээлбэл та бүхэнд бас энэ нөгөө дэлхийн галын байгууллагаас гаргасан зааврыг явуулъя. Бас би хорой зөвлөх рүү илгээч. Тэн дээр яг үхээр жишээлбэл нэг цонх бид нар ингээд нөгөө нэг эдийн засаг өсөөд байна гэж ярьдаг. Яг яаж өссөн гэхээр ярьдаггүй. Тэгэхээр нөгөө энэ худлаа хүмүүжлэгийн 36 асуудлыг яг яасан бэ гэж ингээд тэгэхээр бид нар хэмжиж чаддгүй. Тэгэхээр тухайлбал 2-1 дээр хүчин төгөлдөр болохоос өмнө санал үг гэх юм бол одоо бид нар дэлхийн хөдөлгөөний байгууллага руу явуулах нь шүү дээ. 2020 онд 10 удаа ийм галийн тарифтай холбоотой 2, нэмэгдсэн өртөгтэй холбоотой 5, хязгаарлалтай болгоодоо 5 ийм хууль тогтоомж гарсан. Бид нар энийг нийтлэхээс өмнө саналаа аваад худалдаа эрхлэгчд маань тэгж саналаа өгөөд энийг нийтлээ гэж үл ингэ болчихж байгаа. Тэгвэл нэг цонхон дээр яг үхээр нэг цонхны үйлчлэгээ нэвтрүүлсэн үгүй гэх тийм гэлээ. Хэдэн үйлчлэгээ амруулсан? 5. Эрүүл мэндийн яамны лиценз. Нийслэлийн эрүүл мэндийн газрын квотын асуудал гэдэг ч юм уу те. Мэргэжлийн хяналтын экспортын мэдээлэл орлоо. Мэргэжлийн хяналтын импортын мэдээлэл орлоо гэд байгууллагын тоогоор биш. Тэр байгууллага 10 ч үйлчлэгээ явуулж болно. Гайлын байгууллагын зөвхөн экспорт. Тэгтээ дамжин өнгөрөгч гэдэг юм уу? Гэх мэтлэн ингээд ингэж хэмждэг. Тэгэхээр хэдүүлээ бас энэний төлөө талаасаа макро төвшөнд нөгөө доороос нь ингээд яваад ирдэг. Тэнгүүд макро төвшөнд явах уу гэхээр нэрээ бид нэр энэ хуулиа өөрчлөхгүй бол болохгүй нэ. Нэг өдөр өнөөдөр бид нар ингээд өнөөдөр манайхаа ингээд заргалдахгүй л яваад байгаа болохоос ш нөгөө худалдааны эргэлт баг дөнгөж нэг 13 тэрбум $. Манай гадаад худалдаа. Тэгээд бид нар худалдаа эрхлэгчтэй нэг том компани гэдээ яриад байгаа боловч яг үнэндээ бидний яг өнөөдрийн энэ том компаниуд маань яг гадаад улсын жишгээр жижиг компани шиг л явж байдаг. Тэгээд ийм учраас эдгээр маань хинэн ч өнөөдөр эрх ашгаа хамгаалахгүй байсараад нэг ийм л төрийн ийм одоо хан тогтцоо. Тэгээд тэрийг хинч өөрчлөхийг хүсдэггүй. Нөгөөдөл нь загнаал боловчдаг нэг ийм байгаа. Тэгэхээр бид нар талаасаа энийг нэгдээд ингээ гаргаад ирэх юм бол магадгүй нэг том хөрөнгө оруулагч орж ирээд эрхэн зөрчигдөх юм бол олон улсын арбитрийн шүүгт гарахад бид нар өрөнд орно шүү дээ. Бидэд өмнө нь тийм жишээнүүд байгаа шүү дээ. Хууль зүйн яам нь хүртэл очиод ялагчсэн жишээ байгаа. Та бүхэн санаж байгаа бох тийм ээ. Дахиад энэ стандарт банкны асуудал гээл энэ. Томоохон хэмжээний юм орж ирээд ингээд явах юм бол бид ялагдах дээр очих юм. Тэгэхээр тэрнээс өмнө бид нар яг энэ яах вэ гэж өнөөдөр бид нар хууль зүйн яамнаас за яг нөгөө энэ хэлцээр дээр нэг юм байгаа л да. Тэгүүл зохин, ингүүл зохин гэдээ өгчхөөр одоо юу гэдгийг бид бодмогдохгүй биш юм уу? Яг үнэ. Тэгэхээр бид нар одоо хугацаатай энэ зүйлүүдээр ангууд одоо юу гэдгийг Азийн хөгжлийн банкнаас нэг хэдэн сая доллараар зээл хийгээл ингээд авч байна. Яг үлдэж байгаа юм нь алга. Нэг цонх хийх гэж та нар бүр сурвалжлаад үзээрэй. Нэг цонх хийх гэж хэдэн зээл өнөөдөр хүртэл авсан бай. Үзээрэй. Ингээл нэг 10 20-ороо гүржиний дэрийг судлаа, тэрний Мозамбикоор судлаа гэж яваал байдаг. Тэр явж байгаа тэр төрийн зэдэл байж штэ тий ангараа явах газар чинь. Тэгэхээр бүр энийг бид нар ингээд сурвалжлаад мөшгөөд явах юм бол хэдүүлээ энэ олон улсын зээл тусламжийг битгий өргүү яваад байгаа чи. Тэгээ яг энэ чи хаа вэ?
Гэт ингээд явах юм бол бид нар бас нэг юм томоохон хэмжээ за бид нар ингээд худлаа байгаад байж болохгүй маа энэ хүмүүсийн ингээд нэг юм одоо тархин дээр нь тэнэг юм шиг энэ мэдгүй байгаа оюун дээр нь хандлага дээр нь бид нар тоглоод байгаа чинь бид нар ингээд чадахгүй байна гэдгийг ботл нь бид нар жижиг сэдвээр ороод мөшгөөд авах хэрэгтэй. Дараа нь хэдүүлээ тэр дотоодоо боловсруулах. Бидэд сүү байна. Бидэд бяцлага яаж хийх вэ? Бидэрт мах байна. Яаж консерв хийх вэ? Яаж хагас бэлэн бол манай махны чанар өндөр байна. Энийг яаж сурдлах вэ? Бараг дотоод гадаад боловсруулах юм боломж байна гэд ингээ ороод ирэх юм бол бас нэг юм өөр бас боломжууд бүрдэх юм аа гэж хэлмээр байна. Яриад байвал харин тийм ээ сайн баярлалаа. Яг үнэ. Энэ хөнгөлөх хэлцээрийг одоо юу гэдэг одоо муугаар хэлбэл өгүүлнэ ашиглаад гэдэг юм уу те гадаад худалдааны бүтцтэй бид нараас өөрчлөлт хийх юм боломжтой шүү дээ те. Тэгээ боломжуудаа бид нар олж харах хэрэгтэй л байгаад байна гэж бодоод байна л та. Тэгээд цаашдаа энэ гадаад худалдааны эдийн засгийн бүтцтэй тэгээд нөгөө хайн шимшаад гэх олон янзын суурь асуудлуудаа шийдэхэд бол уг нь хэлцээрийг те ашиглах эргээр тэр боломжуудыг яах тэр олон цагаар ашигламаар байгаа юм л та матад чинь дээр. За баярлалаа. За инх цэцгөө дараагийн юм. Нөгөө сая хэлэхээр нөгөө би чинь төрийн албанд байдаг болохоор бид нар чинь бас нөгөө дарга нарынхаа зөвшөөрлөгөө хамаагүй ярилцлага өгдөггүй. Сая бид нар трейд порталын холбоотой ярилцлагыг Монцамад өгсөө. Дарга нарын зөвшөөрлөөр тэгэхээр нөгөө энэ ярилцлага хийлгэмээр байна гэдэг Галийн ерхий газрын дарга асрал даргын нэр дээр явуулахгүй бол бид хэд чинь нөгөө би чинь independent research биш. Зүгээр судалгаа хийдэг бол би нөгөө Галийн чиглэлийн эрдэмтэн учраас би бас ингээд нөгөө өөрийнх нь компани нийгмийн хариуцлага гэдэг шиг бас яг энэ боломжгүй гэж байна тий. Тий, тэгхгүйгөө тэгээд дарга руу хандаад бичих. Тэгээд би өөх бол тэдний зөвшөөрлөөр. Би бас л төрийн юу байгаа ч нөгөө мандрын ярилцлагыг таарсан л да. Гэхдээ бас яг одоо юу гэдэг таны одоо өгж байгаа мэдээлэл шиг ийм өгөөчтэй гэдэг юм уу? Яг асуудал болгоно нэг деталь шахаад ирсэн. Тийм мэдээлэл байхгүй л байсан. Тэгээд хамаагүй яг тийм хийдүүлээ нэг олон юм нэг доор авахаараа тийм амар хөнгөн байдлаар өгөх хэрэгтэй. Зөвхөн нэг юм руу боловсруулна гэдэг байна. Ямар учиртай. Тэгээд бид яах юм ингээд өгөхөр хийдүүлээ бүр зүйлээ гаргаж ирдээ бүр цуврал ярилцлага хийвэл илүү гоё. За дараагийн үйл хэлбэл болж штэ тийм ээ. Хэвлэл гэдэг маань юу ингээл эхний дөрвөн залтыг ярих нь штэ. За уучлаарай. За инх цэцгээ. Сайн байцгаана сонсогдож байна уу? Сонсогдож байна. За би өөрийгөө давчхан танилцуулъя. Би Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцааны сургуулийн багш байна. За манайх олон улсын эдийн засгийн харилцааны техникийн вид байсан. Тэгээд техникийн би 10 гаруй жил ажиллаж байгаа. За ерөнхийдөө олон улсын эдийн засгийн гадаад харилцааг засаад судалгаа хийдэг юм байна. Тэгээд Монгол Улсын эдийн засгийн гадаад харилцаа гэдэг хичээл одоо 17-8 жил болж байгаа. За манай улсын хувьд үнэхээр одоо шинэ эдийн засгийн боловсролынхаа боломжийг ашиглаж чадахгүй байгаас маш их одоо боломжоо бас нэг талдаа их харамдаж авч байгаа тийм ус байна. Тэгэхээр ялангуяа хувийн хвшил тулгуурт эдийн засгийн загвартай тэгсэрнэ бодлого нь дандаа төрөл хамааралтай энэ хоёр нь хоорондоо уялдахгүй байгаа учраас ялангуяа өнөөдөр энэ эдийн засгийн гадаад харилцааг боломж олгож ашиглахын тулд иргэний нийгэм ялангуяа иргэдийн боловсролыг маш одоо сайжруулах шинэ цагийн одоо шинэ цагийн тэр мэдээллийг түгээх шаардлагатай. Тэгэхээр би Монгол Улсын их сургуулийн багш нарууд нэг чухал үүрэг нь нийгэмд үйлчлэх үүрэг хийдэг. Тэр хүрээнд одоо бид нар бас суурь судалгаанууд ерөнхийдөө худалдаа энэ эдийн засгийн гадаад хамтын ажиллагааны чиглэлээр одоо судалгаа хийж байгаа гол нэгжийн үйлдэл бид нар бас энэ чиглэлээр хийсэн судалгааны ажлуудыг нийтэд бас томон мэдүүлдэг. Талбаршуулж ойлголтыг түгээх ёстой юм байна. Тэр үүргийнхаа хүрээнд энд хөтөлбөрт оролцож үзье. Энэ сонирхолтой юм байна гэж бодсон. Тэгээ манай улсын хувьд ялангуяа энэ хоёр хөршүүртэй харилцаж байгаа. Одоо эдийн засгийн коридор байгуулагдаад ингээд төсвүүд яригдаад ирж байна. Тэгэхээр яг бодит үр дүнбэл төр бол маш олон гарцыг нийцсэн. Хувийн төвшил тэрийг ашиглаж чадахгүй байгаа учраас энэ хоёрын оронд манай хэмжээг үүсэж байна. Тэгэхээр тэр орон зайг одоо бид нэр мэдлэгийн маш том юм орон зай үүссэн. Би нэг ойлгохгүй учраас хувьдтаа гараад шүүмжлээд байна. Тийм учраас бол ялангуяа олон нийтэд яг энэ боломжийг нь сайн хийж ойлгуулахын тулд одоо энэ нийтдээ тий одоо ийм нэг мэдээллийг хавхаршууд түгээдэг тийм нэг хэлбэрээр л одоо энэ подкаст явуулдаг юм уу мэргэжлийн хүмүүсийн судлаачдын байр суурийг танилцуулдаг түүний хэрэглээтэй холбогддог юм сувг байдаг юм уу тийм байдлаар яж байгаа. Үүндээ яг одоо тэр
Тэрний гадны эксперт яг үнний хэлээ бид нэр одоо ингээд шинэ тухайны байгууллагаараа дамжиж олон нийтэд энэ хялбаршуулж ярихдаа их тааруулсан их тийм нөгөө номын хэлбэгээр ярьдаг ийм загвартай орсон юм байна. Түүнээс ийм энгийн ийм байдлаар яхах тийм арга зүйн дутаад байдаг. Ядангуй сошиалаар өөрсдөө илэрхийлдэг бид нар чинь тийм туршлага муутай ер нь тийм талаар дутаадаг шиг болсон. Өнөөдөр бол яг ингээд нийгмийн бодлого энэсээс харахад манай улсад хамгийн чухал юм. Тэгжээс хувийн хөвшлийг чадварчлуулах нь хамгийн тэгвэл бид нар Монгол улсын эдийн засгийн гадаад харилцааг маш олон талаас хөгжүүлэх асар их боломж нэг бодлого очив. За баярлалаа инх цэцгүүшээ. За мөнх итгэл байна уу контент бүтээгч маань? Байна. За мөнх итгэл хийгээд тэгээд дуусчих шиг байна. За мөнх итгэлээ. За бүгд өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээд маш олон зүйл сонслоо 4-5 цаг сонслоо. Зөндөө юм тэмдэглээ. Баярлалаа. Тэгээд маш ихтэй мэдээллүүд байлаа. Би өөрөө сэтгэл судлалын мэргэжлэр ерөнхийдөө суралцдаг. Одоо лайф коуч, одоо бизнес эрхлэгчдийг бэлддэг тиймэрхүү ажил хийдэг. За тэгээд ер нь одоо ухаалаг хэрэглэгч бизнес эрхлэгчдийг одоо ер нь одоо бизнес эрхэлдэг залуучуудыг аль болох ингээд олон болох тал дээр одоо нэг тийм контент бүтээж өөрийг ингэж хөгжүүлж явдаг гэх юм уу. За тэгээ ер нь яагаад заавал бизнес эрхлэгчтэй маа залуучууд гэхэлэр ерөнхийдөө шалтгаанууд нь та нар бүгдээрээ мэдж байгаа. Тэгээ ерөнхийдөө би контентээр юугаас эхлэх юм бэ гэхэлэр ер нь залуучуудын тэр харах үнцэг хандлага гэдэг зүйл ер нь жоохон бизнес одоо энэ улс орон одоо яаж яваад байгаа тэгээ тэр талаар жоохон мэдлэгтэй болоос тиймэрхүү подкаст хий гэж бодож байгаа. Ерөнхийдөө Instagram за тэгээд TikTok гэл одоо YouTube платформуд нь шүү дээ. Тэрүүгээр дамжуулаад ерөнхийдөө жижиг юу хүмүүсийн анхаарлыг татгах контентууд хий гэж бодож байгаа юм л да. Жишээ нь одоо хэмжээ оюун ухааны эсрэг хүмүүсийн оюун ухаа одоо яаж тэмцэж болох вэ те. За тэгээд өөрсдийнхөө сэтгэл хөдлөлийг бид нар яаж одоо ингээ мөнгөн дээр яаж зарцуулдаг. За тэр мөртөйгөө холбоод одоо энэ контентуудыг ингээ бүтээж болж болох юм шиг санагдлаа. Би тэгээд бас залуучуудаа маа залуучууд ч одоо ийм хүмүүршлийн хэллэг зэлийг одоо ойлгохгүй одоо яаж тайлбарж болох уу те. Залуучуудаа яаж хийж болох хамгийн гол нь одоо эдийн засгийн өрсөлдөөн залуучуудын оролцоо амир их хэрэгтэй байгаад байгаа л да. Тэр талаар одоо юу сэдэж аваад болохоор ингээд би мэдээ контентуудаар биччихлээ. Тийм. Тэгээд ер нь одоо миний контентууд болохоор маш олон өргөн агуулгатай л да. Тэгэл тэр талаараа би одоо юм залуучуудад одоо янз бүрийн одоо бизнесийн интеллекттэй бодлуулах чадвар одоо энэ зах зээл дээр бизнесийн модулууд яад юм те. За тэгээд жишээ нь одоо ингээд бид нар ингээд бизнес хийж бодож байгаа гол маш олон ингээд бэрхшээлүүд гарч ирдэг гадаад дотоод нөлөө тэгээ хил гайлын татвар гээл тийм зүйл зөндөө тохиолддог бол тэрийг бид нар яаж одоо зохицуулж бизнес хийх хэрэгтэй. За бизнес эхлээд ямар чадруудыг эзэмшиж бид нар ерөнхийдөө юун дээр ажиллаж чадах юм бол одоо эдрийг хөгжүүлж болох уу. За одоо тэгээ дотооддоо ямар нөлөө үзүүлж болох уу гэдэг талаар бас ярьдیں۔ Тэгэл одоо тэрийг л ихвчлэн одоо хүүхдүүд одоо наваг болохоор үеийнх нь болохоор жоохон сонсоод байд юм шиг ба. Тэгэд одоо тэр талаар л контент хий гэж бодож байна да. Мөнгө итгэл чинь хэдэн настай вэ? Би одоо 20 настай. 20 настай. Залуучууд манайх өнөөдөр 2 залуу контент бүтээгч орж ирсэн байгаа. Мөнгө итгэл тэгээ Тэнгис 2 хоёлаа 19 сарда залуучуудад ирсэн контентыг бас энэ салбартаа сайн хийж явж байгаа. Бүтээлч залуучууд. За яриад дуусна. За баярлалаа мөнгө итгэлээ. За одоо бүгдээрээ дуусна уу? Итгэл дээр хэм байгаа юм болоо. Би компьютер бас утсаар давхар орсон юм байна. За баярлалаа. За тэгэхээр юуны өмнө бол би өнөөдрийн энэ уулзалт болж ахын урт болсон ч гэсэн уучлаарай. Тэгээ агуулга маань өөрөө бас том учраас бид нар маш байж болох хэмжээгээр шахаж хялбаршуулж та бүхэндээ өглөө. Миний хувьд бол маш их сэтгэл хөдлөж байна. Би бас өөрөө олон жил контент бүтээж дотоод гадаад уран бүтээлчдийн багтаа ажиллаж байсан. Сүүлийн үед сошиал платформоор бас мэрэгчсэн. Бас талентын олон нийт радио телевизэд ажиллаж байгаад ирсэн. Тэгэлгүй яах вэ? Та нарын анхны өгсөн санаа ямар санаа байгаад энэ сургалт өгсөний дараа яаж өөрчлөгдөж байна? Яг л ийм л үр дүнг бид нар үзэгчдээсээ хэрэглэгчдээсээ худалдаа хөнгөлөлтийн хилэлцээр Монгол аль болгоно одоо хүн бүхэн эрхэм бүрд одоо ийм маягаар одоо нөлөөлөөсөө л гэж ингэж хүсэж байгаа юм. Тэгэхээр бас синтезрон чинжээчин хэлсэнчлэн эхлээд сонсоход яг хүн юм шиг мөртөө эргээд энийгээрээ ингээд сая зөвлөх Орясалажны өгсөн тэр чиглэл зөвлөгөөнүүд тэр үе шатуудыг ингээд
дагаад явах юм бол энэ бас тийм ч хэцүү зүйл бас биш. Бидний яг л өдөр тутмын өглөө босоод цайгаа уудагтай адилхан тийм ээ одоо талхыг авахд хэдэн төгрөг байх вэ? Тэрнтэй адилхан бас ийм өдөр тутмын хэрэгцээд бол худалдаа хөнгөлөлт хэлэлцэр гэдгийг бид нэр өдөр тутмын амьдралын хэрэгцээ гэдэг дээр бол авчирч өрсөн дээр буулгах энэ л ажлыг бид нар 1-2 сэтгүүлч хийж чадахгүй учраас нэжгээд хүмүүс нэжгээд сайн контент хэрэгтэй учраас та бүхний одоо хүч оролцоотойгоор бид нар хийхийг зорж одоо уг тэтгэлгийн санаачлага гэдэг юм буюу одоо контент хөгжүүлэх энэ санг одоо Монголын олон нийтийн контент сан маань одоо анх удаа санаачилж ингэж пайлот болгож зарласан маань ийм учиртай юм аа. Тэгэхээр сая зөвлөх бас хэллээ шүү дээ. Заавал их том асуудлыг том мөнгөтэй байж хүнд хүрэхгүй юм аа. Хөрсөнд буухгүй юм аа. Санаа хамгийн чухал санаа. Тэгээ хоёрдугаарт нь яаж тэрийг буулгах вэ гэж таны гаргаж ирж байгаа тэр формат. Одоо бид нар бол мэргэжлийн хэллэгээр мультимедиа контент гэж яриад байгаа. Зөвхөн сонины контент одоо бичихгүй, зөвхөн телевизэг хийхгүй. Гаргасан жижиг санаагаа яаж олон платформ ижлэх одоо үр дүнтэйгээр түгээж чадах вэ? Яаж тэр абстракт том ямиг жижигхэн одоо 30 секундэд яаж хүний оюун ухаан руу оруулж өгч чадах вэ? Энд чи миний өглөөнийхөө цаа ухаас ч илүү чухал зүйл юм байна шүү дээ гэж яаж хүний анхаарлыг татах вэ? Яагаад эрдэмтдийн бичсэн тэр том юмнуудыг Twitter дээр уншихгүй байна вэ? Яагаад энэ том одоо 5 жил болцсон байж хат энэ хурдтай ажуур дүрийн танхимч бай, гадаад харилцааны яамч бай, Монгол улсын их хурлынхан баталсан хуулийнхаа тухай өдөг хүртэл жирийн бид нарт байтугай сэтгүүлчид бид нар яагаад энэ талаар олж мэдээгүй байна? Яагаад энэ юм хэрэгцээ гэдгийг бид нар гаргаж ирч чадсангүй вэ гэд. Энэ болгон чинь өнөөдөр одоо бид нар энэ дээр ажиллах шаардлага байгааг харуулж байгаа. Яг үнэндээ хэлэхэд яг TikTok. Тийм шүү дээ. Одоо 3-5 настай хүүхдүүд хүртэл TikTok-ыг бүгдээрээ хэрэгжилж байна шүү дээ. Тэгэхээр хин зориулсан контентыг аль сүүгээр яаж нэвтрэх вэ гэдэг бол бидний одоо тактик бидний нөлөөллийн ажлын гол зүйл байх хэвээр. 1000 төмс юу байна? Макро төвшөнтэйч байж болно, микро төвшөнтэйч байж болно. Тэгэхээр сая нөгөө зөвлөхийн хэлсэнчлэн заавал том одоо үг хэллэг гэхээсээ илүүтэй том мөнгөөр том бажет төсөв байж бид нар бол сайн контент гэдэг бол тийм биш юм аа. Тэгэхээр маш их олон боломж байж гэн контент үйлдвэрлэлд бол бас нэг талаар бол одоо бас зардал бол бас багасж чанд нэг утас байж л байгаа бол заавал тийм их олон мэргэжлийн юу байх шаардлагагүй. Тэгэхээр ер нь Монголын олон нийтийн медиа контент сан ч гэсэн бас энийг одоо контент бүтээгчнэртэй үлгэр жишээ болох гэдэг айконоор тавигдж байгаа олон талын олон янз бүрийн контентуудыг бид нар олон үзэгчдэд олон зорилгот бүлэгтээ зориулж аль дуртайгаа авах тийм одоо боломжийг үүсгэж байгаа шүү. Жишээлбэл дуудал анимашн буюу тайлбарлсан анимашн хийж, видео ярилцлага хийж, сайтын ярилцлага хийж, жижиг зүгээр зурган дээр тайлбар өгч чижээ тийм жишээ капшн видео гэж бид нар ярьдаг мэргэжлийн хэллэгээр тэгэхээр ийм олон янзын контентуудаар дамжуулж гол санаагаа яаж өгөх вэ гэж. Тэгэхээр асуудлаа мэдээж эренбэлэх хэрэгтэй тийм ээ. Тэгээд энэ олон зүйлүүдийг өнөөдрийн сургалтаас та бүхэн олж авсан бол одоо бидний зорилго биелж байгаа. Цаашдаа бол энэ контент хөгжүүлэхийн санг бол бид нар маш одоо идэвхтэй цаашдаа хөгжүүлж аль болох одоо бүтээл санааг хөгжүүлэхийн тулд бид нар бол та бүхэнтэй ойрхон ажилланаа маань мөн зөвхөн тэтгэлгээс гадна саяын одоо зөвлөхийг хийж байгаа шиг мэрэгсэн ийм шинжээчдийг авчирч тухайн асуудлаар яаж асуудлыг хялбаршуулж болох тал дээр нь олон талын их сурвалжуудыг нь бас та бүхэнтэй уулзуулах ийм одоо тусламж дэмжлэг хамтын ажиллагаа та бидний дунд одоо тасралтгүй үргэлжлэх бүрэн боломж байгаа шүү. Тэгээд өнөөдрийн ярилцлаганд оролцож өнөөдрийн уулзалтаас одоо бас өөрийн гэсэн сэдэл санаа авч чадсан бол тэр одоо бидний өнөөдрийн уулзалтын хамгийн гол өгөөж бол тэр байлаа. Тэгээд Төсөлдөн хэлгээд айкон нэмэн дээр өнөөдөр Монгол улсад Европын холбооноос сууж байгаа элчин сайд Траян Лоренцо Кристиагийн одоо дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөгжлийг хэлэлцээрийг улам сайжруулах бүрэн боломж бол Монголын жижиг дунд үйлдвэрлэгчдийн гарт байна, алган дээр байна гэсэн ийм санааг агуулсан одоо олон талын контентыг бид нар хийсэн байгаа. Та бүхэн тэрийг бас ороод үзээрэй. Бид нар тодорхой бас төсөв багтаа учраас байгаа бүх боломжоор ашиглаж бол бас нэлээд ийм инфлюенсерүүдийг бол гаргаж ирж байгаа. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлээр дамжуулж бас энэ Европын холбооны байр суурь ямар байгааг тэндээс та бүхэн бас албан их сурвалжийг авч болно. So, do you have anything curious, Legend, from my side? I just concluded whatever I would like to say here. Okay, now can you hear me? Okay, so basically I'm very glad for you guys that you have been able to submit us proposal for content. We are trying to introduce a new business model in Mongolia for public interest content, and I know it's not very much money that we are offering on this time,
we have a pot at this stage, and why we postpone our decision is we try to actually fundraise for more money. Idarbol, did I speak too fast? Yep. No. За тэгэхээр тийм үү энэ одоо олон нийтийн сан бүрдүүлжтэй манай энэ байгууллага болохоор олон нийтэд зориулсан контентуудыг бүтээхэд ийм аргачлал одоо гаргаж ирж одоо анхны ийм төслөө хийгээд явж байгаа. Тэгээд бид нэр шийдвэр гаргах хугацаагаа нэг жоохон хойшлуулсан байгаа. Тэрнийх учирчилгаа нь болохоор бид нэр яасан бэ гэхээр мөнгө одоо санхүүжилт олох шүү олон боломжуудыг олж харсан байгаа. Тэгэхээр тэрийгэ хөөцөлтөд энэхүү санхүүжилтээ нэмснийхаа дараагаар ч юм уу жишээлбэл шийдвэрээ гаргах байх нэ. Уучлаарай энэ дэр sorry яг нэг жоохон misunderstanding excuse me эдгээр болдоо уучлаарай би бас нөгөө медиа салбарын учраас зарим нэг зүйлийг хэлж байгаа би таныг буруу арчуулсан гэж хэлээгүй шүү уучлаарай. Яагаад гэвэл энэ их чухал зөвлөх маань ингэж хэлж байна. Монголын олон нийтийн медиа контент бол саяын бид нар ярьсан тэр абстракт санааг яаж том санааг яаж томоор нь явуулчихгүй тийм ээ. Нөгөө яаж контент бүтээх энэ салбарт контент бүтээгчдэд бид нар бизнесийн шин модулыг танилцуулж байгаа шүү. Yes. Тий. Яагаад гэвэл зүгээр дандаа ярилцлага авдаг биш тийм ээ. Дандаа юм ингээл урт ярилцлага аваад бичээд ийдэг биш. Тэрийг хүн уншихгүйгээр сая хэдлээсээр сүүлийн хэдийгээр 2 жилийн өмнө авсан судалгаагаар үзэхэд Facebook дээр шеэрлж байгаа ихэнх материалын 80% тухайн шеэрлж байгаа нөхөр хизээч уншихгүй шууд автоматар шеэрлдэг. Тийм ээ. Тэгэхээр зэрэг нөгөө одоо бид нарт чи энэ завгүй орчин нөхцөлд бүх олон талын мэдээлэл дунд энэ живж байгаа хүмүүст маань маш одоо бизнес тэр модуль чи бас бизнес шүү дээ. Контент чи бас бизнес шүү дээ. Энэ контентыг үйлдвэрлэх бизнесийн шин модулыг Монголын олон нийтийн медиа контентсанд танилцуулах. Тэрний бас нэг хэсэг нь бол контент хөгжүүлэлтийг бид нар дэмжихийн тулд креатив бүтээл санааг хөгжүүлэхийн тулд бид нар ямар нэгэн урамшуул хөшүүргийг бас өгж байгаа нь энэ бол захиалга юм биш. Энэ бол таны санааг хөгжүүлэхэд бид нар тусалж байгаа. Тэр ганцхан гол дүр байхгүй, ганцхан анхдагч их сурвалж авах, ганцхан тэр анхдагч их сурвалжийг олон талын туслах одоо их сурвалжуудаар баяжуулж тэр санаагаа овоолгож товоолгож гаргаж ирэхийн тулд танд тусалж байгаа болохоос энэ бол бид нар захиалж худалдаа хөнгөлөлт хэлцээрийн дараа контент бүтээлгэж байгаа гэж ойлгож болохгүй. Тийм учраас бидний гол санаа болгоноор зэрэг контент бүтээх бизнесийн шин модулыг гаргаж ирж байгаа. Танилцуулж байгаа Монголд анх удаага. За баярлалаа. Okay, thank you, Ayana. So basically, we hope we are going to give you an answer over the next few days. And also what we hope that we are going to find some additional money in order to fund most of you guys who apply for this production grant. Yeah. Many people who are on this training, they apply for a production grant. So basically, you know, we are giving a production grant. We are giving money to produce content about the trade facilitation agreement. We have a certain amount of money, but we have so many proposals and so many good proposals, and we are trying to get some additional money to actually get more of their content out there. So that's why we postpone our response, and we are waiting now for some funders. We are waiting for some sponsors to bring in some cash, more cash, to actually supplement our fund. Yep. За тэгэхээр одоо та нар маш олон одоо сайн санаанууд явуулсан юм байна. Тэгээд бүгднг нь одоо тэр шаардлагатай хөрөнгөний тусалцаагаар дэмжихийн тулд дахиад шинэ одоо хөрөнгөний их усрыг хайж ирэх хийсэн байна. Тэгэхээр тэндээс удахгүй хэд хоногийн дараа хариу ирэх байх. Тэгэхээр хариу ирэнгүүт та нарт цаашаа эргээгээд одоо хэрэг хөрөнгөний тусалцаа байх вэ? Тэр талаар одоо нэмэлт мэдээлэл одоо хариултаа өгөх юм байна. Okay, so basically stand by and you'll receive an email soon from us, okay? Thank you very much for participation. Thank you very much, Sande. Thank you very much, Oyuna. Thank you very much to everybody. За тэгэхээр бүгдээрээ жоохон хүлээгээл байж тэгжидэл хариу ирэх болно. Тий. Тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа. За баярлалаа Эдэр бол бат хоёраа. Ерөнхийдөө сайн дээр бас нэмэт хэлэхэд ерөнхийдөө бол бид нар нөгөө баг тодорхой
хязгаарлагдмал төсөв байгаа шүү дээ контентыг дэмжих. Ерөнхийдөө та бүхний анхны оролцсон энэ хүмүүсийнхээ контентыг аль болох олон контент байх тусмаа бид нар сайн байна. Тэгэхдээ та хэд бол сонгогдсон нэлээд тийм сайн санаанууд байсан учраас бидний барьж байгаа бодлого шүүгчдийн баг бол яаж байгаа хэрэг ерөнхийдөө болтгсон бол бүгднгийн л боломж олгомоор байна. Тийм учраас тодорхой хэмжээгээр өнгөрсөн хугацаанд 3-4 өдөрт бид нар бас боломжоор бас яг энэ худлаг хөнгөлөлт хэлцээрийн чиглэлээр ийм одоо иргэдэд зориулсан контент бүтээх энэ одоо санаачлагыг дэмжих ийм хүмүүс рүү 2-3 нь одоо хүмүүс рүү хандсан байгаа байгууллага руу тэр хүмүүс бол одоо энэ 7 хоногт амжиж биднэрт хариу өгнө. Тэгэхээр бид нар хагас бүтэн гэж амралтын өдрөөс үл хамааран та бүхэн лөө маш одоо боломжийн хугацаанд хурдан хугацаанд хариуг бол имэйлээр явуулнаа. Тийм учраас хагас бүтэн ажлын өдөр бишгэлээ гэсэн имэйлээ бас хүлээж аваарай та нар гэж хэлж байгаа. Яагаад тэгэхээр бас тэр хүмүүс бид нар нөгөө жилийн сүүлч болчихсон учраас үнэхээр бид нар нэг контентыг ч гэсэн бид нар бас авах юм сонирхол хүсэл эрмэлзэл маш их байна. Гэхдээ дааж нөгөө мөнх санхүү гэдэг маань бас өөрөө хязгаартай байгаа учраас энэ чиглэлээр нэмж одоо бас бид нар хандив өгөх одоо гадаад харилцааны яам руу үндэсний худалдаа ажлын танхим руу бид нар хандлаа. Одоо өнөөдөр бид нар бас нэг өөр нэг 2-3 одоо компани жишээлбэл Tuition компани гэдэг ч юм уу тийм. Ингээ ганц хоёр нийгмийн хариуцлагатай бас гадаад худалдаа эрхэлдэг компаниуд руу бид нар бол хандсан байгаа. Тэгэхээр тэр хүмүүс маань бидний эргээд бас бидний энэ оюуны ажлыг олон нийтэд хүргэх энэ санаачлагыг маань дэмжин байх гэдэгт бол би бас найдсан хэвээрээ байж байгаа. Ер нь бол жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудлыг бол Монголын үндэсний худалдаа ажлын танхимтай бид нар холбож өгч болно. Яг энэ Trump гэж түрүүн бас нэг ганц хоёр удаа хэлэгдсэн энэ Trump төсөл маань өөрөө болохоор яг уул уурхайн бус экспортыг одоо дэмжих Монголын эдийн засгийг одоо заавал уул уурхайгаас хараад гэсэн энэ нэг бидний тогтсон бүтцийг бол өөрчлөх ийм бас эрхэм зорилготой Trump гэд бидний хамтарч байгаа гол одоо захиалагч байгууллага маань ийм байгаа юм. Тэгэхээр зэрэг яг энэ хүрээлэлтэй яг энэ худлаг хөнгөлөлт хэлцээрийн хүрээнд буюу одоо бидний энэ худлаг хөнгөлөлт хэлцээрийн хүрээнд олж мэдэх байх хэвээр бүхэл одоо эрх боломжуудыг одоо тэр Trump бол жишээ баримттайгаар одоо бас баталгаажуулж кейс болгохын тулд 4 төрлийн кластер үүсгэсэн байж байгаа. Тэр кластер үүсгэсэн улсад 0 цэгээс аваад өнөөдрийг хүртэл яаж одоо тэр бүтээлээ хөгжүүлж тэр түүхчгээс нь өөрөө бас их бүхэл юмыг та нарт бас хэлээд өгөх их сайхан болох. Тэгэхээр ямар нэгэн байдлаар миний хувьд макро түвшин бол ойлгомжтой манайх тэрэнд маш их гарччихсан байж байгаа манай сэтгүүлчид. Тэр микро буюу тэр жижигээс яаж дээшлүүлэх вэ гэдэг тэрэн дээр л та бүхэн нэг жоохон санаагаа чилээгээрээ гэж би бол одоо бас сэтгүүлч контент бүтээгчийн талаас бол би тийм л зүйлийг хэлэх гэж байна. Тэгээ өнөөдрийн бидний ярилцлагад маш удаан суугч 10 цагаас 2 цаг 11 минут болж байна. Ингээд хамт байж төвчээртэй сонсож яг энэ контентоо юу чухал вэ гэдэг энэ мэдлэг гэдэг зүйлийг мэдээлэл гэдэг зүйлийг олж авахын төлөө шунаж энэ үнэт цагаа зарцуулсан эрхэм та бүхэндээ гүнээ талархсаа дахин илэрхийлээ. Ингээд цэнд сүрэн шинжээчтэй ч гэсэн нэг удаагийн одоо илтгэл биш бид нартай цаашдаа энэ контентыг дуусгаас боломжийнхаа хэрээр цагаа бас бид нар зориулж ингэж хамтарч ажиллана хаа гэдэгт бол би бас найдаж байна. Хамтарч ажиллаж өгнө үү гэж танаасаа бас ингэж аль бие усаар гуйж байна. Ингээд хорьё салаажин тэгээд эдэр бол Батбаяртай маш их баярлалаа. Цэнзурын шинжээчийн хэлсэнчлэн хэдүүлээ 2025 онд хүртэл бас энэ сэдвээр явах юм бол танай хууль мэдээллийн байгууллагын хувьд ч гэсэн энэ өөр маш тийм чухал юм аа. Нэг хэвлэлийн хурлыг одоо бид нар дамжуулж явахынхаа оронд тэр нэг айлын тэр нэг одоо энэс үр шим хүртэж байгаа нэг жижиг одоо тийм ээ бизнес эрхэлж байгаа залуугийн амьдралаар ч юм уу ингээд үргэлжлүүлээ 30-40 ийм цуврал юм хийх чинь билүү. Эндээс маш гоё уран бүтээлийн санаа сэдвүүдийг шүүрдэж авсан бол одоо бидний өнөөдрийн онлайн уулзалтын гол зорилго нь одоо тэр юм а. Тэгэхээр нөгөө Ленин багш сур бас дахин сур гэдэг шиг би бол та бүхэнд контент бас дахин контент дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөгжил хэлзээрийг бол би ерөөсөө юу гэж өөрөө тодорхойлж ихээр боломж бас дахин гэж л хэлж байгаа. Тэгэхээр тэр боломж гэдгийг чи мэдээж яах вэ гэхээр боломжийн артал дандаа өсөлт, хэмнэлт, шударга ил тод байдал бий болж байна. А энэ бол боломжийг яаж авчрах вэ гэдгийг how we will bring it тийм. Энэ боломжийг яаж бид нар хүртэх вэ гэдгийг л бид нар бодоод явчихад бол түүхээ бол та нар төвгөх нь олчих юм боломж байгаа шүү гэдгийг хэлээ. Ингээд та бүхэндээ өнөөдрийн үлдсэн одоо ажлын цагаас өр бүтээлтэй сайхан өнгөрөөлөөрэй. Бүгдээрээ холбоотой байна шүү. Миний хувьд бол 24 цаг утас имэйл бүх зүйл нээлттэй байдаг шүү. Ягаад гэвэл уран бүтээлч хүн учраас шүн нэг гой санаа ороод ирэх юм бол аяг чи ийм юм болсон шүү. Аливаа оюуна босоод ир гэж хэлж болно шүү. Тэгээд би бол босоод ирнэ. За баярлалаа бүгдээр. Thank you. Take care, guys. Bye bye.
Баярлалаа. Okay. Bye-bye. See you next.